아맙 <목소리나> гамт мэдрэмжээ спортын фанат гэж зөрөлөө тэтэм спорт бар зөнегөрникөрник 2 самбат соно жогбоното шоу подкаст ин сизон 2 7 дугаар эпизод тэтэм спорт барас та бүхэндээ хурж байнаа тэгээд өнөөдрийн шин дугаараар зингл бац зингл видео баяр ялцар олж байнаа за энэ өдрийн мэдээг өргэе өдрийн мэдэрэг Заа өнөөдөр бид Tetum Sports-Bart суулжин за тэгэйд бас гоё мэдээд болгоё гэж бодож өдөж байгаа сонсож байгаа бүгд энд тэгээд Jogo Barento Show podcast энэ оныг дуустал Tetum Sports-Bart хамтарч ажиллахаар болсон байгаа. Тэгээд сардаа 2 еписод спонсорлаад яваа. За боссот бүх еписод өөр одоо арын дуустал зурга авалт та энэ рекординго хийхээр уусан байгаа. Тэгээд Tetum Sport-ийн lounge аа баар шоучлал өдэ амнд орч баг fitness sport bar-ын хамт олондоо баярлалаа тэгээд fitness sport bar-ийн хувьд болохоор хонодын улаанбаатар зорчдодлын 20 давхурт аа Тэгэх мультиспорт баяудад баар одоо байгаа бүх төрлийн спорт үзвэл боломжтой спортын уур амьсгалтай ийм гоё баар байгаа. Тэгээд шүний 2 цаг хүртэл одоо үйлчлэгэ үзүүлдэг. Тэгээд хоол уух юм нь бол 2 цаг хүртлээр гардаг, галтгоон ажилтдаг ийм гоё баар байгаа. Тэгээд бидэд бол өмнө нь ч бас спорт л үзчихсэн. За бас quiz night болдгоор хүмүүс бас мэдчихэх гэж бодож чинь UB quiz night юм ба сарим ивентүүд энэ ч болдог. За бас урт хугацаанд хамтрын ажиллагааны хүрээнд бид эдний ч бас гоё тоглолт дүүт үзэх. За гой үйл ажиллагаа зохион байгуулах магадгүй спортын гой квиз ивент зохион байгуулах гээм найт зохион байгуулах гэдэг ч юм уу ийм их өitгчүүлтүүд бол бас хамт ажиллахны үрэнд нэмэгдээд гоё юм наа. Тэгээд юуны хувьд бол л ттем спорт барын хувьд бол энэ ч гой караоке өрөөтэй. За дээрээс нь плейстейшн мэн ширээний бүлэн бүгээн. Тэнчэ пул бильярд байгаа. За дээр энэ ч баар нөөж та энэ та энэ жаргаж байгаа. За тэгээд спорт үүсгээд маш тохиромжтой, маш тухтай. За энэ ч 1 2 3 4 та 6 7 8 9 10 тэнц нэг а дахиад нэг тэнц байгаа 12 3 дэлгэц байгаа мэд тэгэхээр ерөөсөө спорт нүцгэд бол өстө хангалттай тий т орж ирэл хаач суусан тогл үзчихгээр төгсөлттэйсэн газар энэ тий тэгээд одоо ингээд иргэн тойронд өгчлөлт ч гэсэн спортын чиглэлээр хийчихсэн одоо тэнц шигшилл ингээд Италийн шигш хагийн 2006 он дэлхийн арга болсон а финалийн тоглтын өмнөх гарааны бүрэлдэхүүний зураг байна за тий иргэн тойронд одоо Монголын хамгийн олон фэнте одоо хүлэмжийн клубүүдийн цугнууд байж и nitride гээд ер нь олоо ямар ч спортын фэн хүн орж ирсэн яг спортын уур амьсгал дотор олж ирэхээр ийм ой газар байна Тэгээд энэ ч лог нүртлэ яг нэг хөлбүг багуудын царцгшихтэй юм. Тэгээд энэ ч юунад байх. Улсуудын аяга гоё. Энэ надад таалагчаа нэг тугнууд анжилсан. Зөвхөн клубуд яг го мэдээж байж болно. Гэтэл олон туг гоонгой спорт ч угаасаа тэрнээ гоё ш т олон улсын гэдэг чанараар ихэнх спорт хамгийн гоёнтэйрэхдик тэрнээ гоё юм. За тэгээд Tetris спортын баг хамт олон маань өнөөдрийн туга event тэтгэж байгаа тавхын рекламнаас нь болон одоо text мэдээлэл авцгаагарай. Тэгээд өдөр болгон ажилдаг орой 2 цаг хүртэл галтгаан ажилдаг уух зүйл арас гачаа одоо үйлчлэг үзүүлдэг юм гой газар байнаа тэгээд холидей юм зочд удлын 20 давхт шүү тэгээд юу гэдэжтэй тэнхэсс барон тишөө яваад баруу одоо уулзэр тэнч юуниц оюуны олзэр гэдэг үлээ тэгээд юм гэдэг одоо яг тэнхэсс барон тишөө бол нэг нэг уулзэр зүмэ арт л яваа за кесэр зүмэн тиймээд кесэр сүмэн болж та за яг энэ уулзэр яг өмнөх энэ та одоо юм том бодлоогаа за хойдод энд гээд урдуураа бас баруун талаараа ертэнцэн зүгөр орчдөг за энэ тэлэл ороод лифтээр нь 19 давхруугаар гараад 19 давхраас 20 давхруушгаар гараад орж ирдик юм гой спорт бар байнаа тий плейстейшн байгаа түр хייסэн те а ширээний хөлмөг байгаа гэхдээ ингээд үйл ажиллагаа даарцчихсан шинээр. Тэгээд даарцсан VIP караоке бас байгаагээд олон төрлийн үйлчлэлгээ явуулдаг юм газар байна. Тэгэхээр тав хон ус итгэдэй үйлчлүүлээрэ тэгээд бид нар нэгэн одоо urt хуцаанд гоё хамтран ажиллахаар болж шүү. Тэгээд тав хон ус дэмжиэд ажилларэ гэж бас хүсмээр байна. За тэгээд бид нэр сайн чи бас ажлын хаалгаад гоё юу ицгээе. Юу гэдэглээ. бүр ицгээе хоол н талагцсан. Няг бүргэ. За тэгэд тав хүн мэдээлэл авах усвал Tetem Sports барын 80 тэгтэг 70 60 гэсэн дугаараа мэдээлэл авч болох юм аа. За манай хэд хүн байна вэ? За эй ямаасууч. За шууд бичлэгэн дээр асууж байгаа шүү. За мэдээлэл гоцны дугаар нь юу вэ уучлаарай ихний дугаар асууж мэдээлэл н аваагүй. Мэдээлэл гоцны дугаар нь а? 7114 24 24 714 24 24 гэсэн дугаараар мэдээл авч болох нэ шүү. За баярлалаа. За 714 24 24 гэсэн дугаараар та бүхэн Tetris Sport <imit> Lounge-ийн мэдээллийг авахад захиалга охих боломжтой байгаа шүү. За тэгээд 10 сард бас October Fest гэдгээр гоё хөтөлбөрүүд бас явагч байгаа төлөвлөгөө сонсогдож байна лээ. Тэр үед бас идэхтэй оролцоцогоороо. За ингээд Jogberto Show podcast-ийн шинэ дугаар хэлчихвэн. Өнөөдрийн дугаараар ингээм хамтаа байгаа мэдрэмжийн спорт, спортын фанат дэнд зөв лөвс гэдэг одоо ураятай тайлтай тэмцэмц спорт бар ажиллаж байнаа. Тэгээд тэмцэмц спортын хамтлал лаунж спорт бар. Спорт барын хамтлал тов байрлал. Тэгээд өнөөдрийн дугаарлог орцсон эзэ. Өнөөдрийн дугаар дээр тоглолтууд ярив. За ургуудийн тоглолтуудыг бол товчхон бас нэг онцлог тоглолтуудаа ярилцсан байлаа. За нэмээд бас Премьер Лиг за том лигүүд юм бас хэд хэдэн үнхээр галгарсан гол онцлог ярээний сэдвүүд та тоглогчдод гарлаа. За 2 дугаар хэсгэрийн хувьд нэг тийм ойрд бас ерөн шоогоо дээр би бас яг нэг сэдв болгож яриаг уу санагддаг аа. Богинохон ч гэсэн сонирхолтой сэдв тэр mm бол -hmm. одоо лон дил зэелийн та зэелэр одоо толж байгаа тооч шүү дээ. Аа шилдэг mm -hmm. тим тоглогчд юу байсан бэ? Зэелийн тохиоллолт тий гэдгийг бас ярилцъя. За тэгээд стори тайм дээр бол би нэг тийм богинохон нэг тоглогчийн талаар mm -hmm. <сал> <сал> хүмүүсийн бас тэр болгоо аа за уучлаа миний чихвч ач За тэр болсон уучлаарай. А тэр болсон бас нэг мэдээд байдаггүй нэг тоглолтын талаар богино хон стори бас яриа гэж утсан баг. За тэгээд өнөөдрийнхөө дугаарыг эхлүүлцгээ. За. За ингэж өнгөрсөн долооногт Аургуу делигийн тоглолтууд болсон. За Аургуу делигийн тоглолтуудаас хоойл одоо бүгд нэг мэдээж яриад явах бас аваа хийх доог өнгөрсөн учраас зүгээр санаанд нь орж байгаа хонцлоггүй тоглолт юу байв? За хамгийн түрүүнд Баерн Мюнхен Манчестер Найтын тоглолт байла. За Баерн Мюнхен Манчестер Найтад боллоо а арго дэллигийн түүхэнд олон гайхамшигтай тоглолтуудыг хийж байсан а тийг олон одоо хөлбүд түүхэнд үлдсэн олон гайхамшигтай мөч моментиуудыг үлдээсэн а мөн хөлбүдгийн түүхэнд их одоо хамгийн одоо хард уурсанчтай зүүл чинь хоёр а клубүүдтэй холбоотой байдаг шлээ тиймээс тэгэхээр бол а түүхэн уламжлалтаа хоёр клубын тоглолт а бүтээсэн түүхээсээ дутууг сонирхолтой гоё тоглолтыг үзүүллээ тэг тоглолтын өвц аа тэгээ тоглолтыг ерөнхийдөө удирдахч тоглосон ба мэдээж Манчестер Юнайтедийн эсрэг аа Баер Мюнхен байла. Тэг тэгээ Баер Мюнхен бол л угаасаа яг 3 он авахын эрэхтэй тим тоглолт байсан. Тэг энэ үл хэрлийн ер нь бол баг хамгийн сайн доттолгооны тоглолт Баер Мюнхэнийг үзүүлүүл гэж боц. Яг бүүнзлийн өмнөх тоглолтуудыг харах мөн тэгээ супер цомын тоглолт эдрийг ер нь ингээд харсан ч гэсэн яг нэг тогтныг бүтэн одоо ойлголцолтой ер нь яаж товтолгоно тодорхой юм те тийм зүйэл айгаа баг байсан л да. Тэгээ одоо энэ чинь дүнжиг үлэрэл ихлээд одоо л дүнжиг жигдэрч эхэлж байгаа. Одоо таван тогтлт ер нь европын топ лигүүдэд бүгдээрээ тогтлолч гсэн тэгээ 6 7 тогтлолтодроо орж байгаа те. Тэгэхээр яг нэг нэг тийм бичигдэггүй хуйл өгдөг те. 10 тогтлтын дараагаар тухайн багийг хэр байгаа юм бэ гэдгийг энэ бол аа шинжиж болдгоо гэд. Тэр 10 дугар тоглолт руу гөжихөө. Тэгэхээр дөхөх тусмаа ер нь бол тоглолтууд нь жигдэр чигэлдэг. Тэгээ яг Тэрний дагуу Баерн Мюнхний болвол ботлооны хамгийн одоо сайн тоглолт байсан болоо гэж бодож байна. Шууд хамгийн түрүнд бол энэ тоглолт орж иж. Өөр гоё тоглолт зөндөө болсон л тоо. Тийм. Одоо Милани Кас гэдэг юм байх, тэгээ Дортмунд Парис Сен-Жермени нэг хэсгийн тоглолт байсан тийм. Тийм. Тэгээ ялцчихо. Тоглолт хэнтэ. Тэг мундыг өссөн. Тийм. Айгуу гоё тоглолт үзүүлсэн ер нь бол бай нээлттэй нөгөө нэ, гол нь mm -hmm. mm -hmm. бас нөгөө хэсгийн тогтол а хэсгийн тогтол дотроо ихний тогтол учраас ер нь нөгөө нэг алдах юмгүй гэдэг шиг маш гоё тимчлээд тогтлол үзсэн баермийнхэн зөвхөн мачестер нойч гэсэн бас дутуугүй бас дотлохыг ч юм нээлттэй тоглог хийчихсэн л дээ гэтээ яалтчгүй баермийнхэн бол илүү байлаа гэж андре унаана ихний ихний гол дэр тээ тийштэй тэр л росаныг зөвхөн дэр алдаа гаргасан амтээ алтгаруу юм бэл алдчихсан тий. Тий. Тэгээд өнгөрсөн жилийн статистиктэй харьцуулсан ч дөх яаныг харьцуулсан л бэлэд тэгтээ алтч үзүүд тогтолтой хүмүүс өөрөөр босч байгаа ялгаанууд гарч байгаа байх. Тэгтээ илүү олон гол алтсан гэж харагдан лээ. Тэгээд гиснэс дөх баггүй байгаа. Тийш биеч төлөөтэй л яг энэ байгаа. Тэгэх юм санагтлаад одоо дүнгийн 32тай. Тэг хааллах ч юм. Тэгсэн ч тийх баг олдохгүй бол ер нь зодог тайлч магадгүй энэ гэсэн шуум. Яг үнэн ортой гэނгүй мэдгүйч гэсэн тим яригадад ихсэн байсан. Тэг болохохо тэтгэл. Тийш. Дөх яг чин баяр мөн хэн сонирхож исэн шээ тийгсэн тийгсэн тэгэад баяр мөн хэн бол авахгүй өдрийх өдрийхээр зүтгэж байгаа ноёроо чи одоо энэ өвлөөс баг орж ирэх байх надаа тийм бах таа тийм баагаа да нэ өлийн нөгөө амралтан дуусаад баг ороод ирчих юм биш тийм магадгүй тий тэгэад За тэгээд өөр за саний тоглолт бол мэдээж топ тоглолт байсан. 4-3-ээр дууссан. За яг нь зарим нэг Манчестер Юнайтедийн фэнүүд за Манчестер Юнайтед бас одоо юу аналист бичдэг зарим нэг хүмүүсийн юг харж байгаа би бүтэн үзег үл тэ. Хажуудаа яг тавч ажлыгээ суучсан. Тэгэхээр харахад бол барим мөхн илүү тоглоод байгаа харагдсан. Хамгаалтын алдаа Юнайтед айгүй их гар. Зөвхөн онаа наа гилтгүү. Их харагдan лээ. Тэгээ сайн хараасан сүл Премьер Лиг дарын гоол алдсгүйгээр хожил авсан нь бол одоо сэтгэл зүйд нь тэ. Дээрээс нь супер гоол аор болохоор сэтгэл зүйд нэлээ гайхуу болсон байна гэж бод учраас дараа дараагийн тоглолтоод сэрэх баха. За, Paris Saint-Germain-д хотмын тоглолтоод а Paris Saint-Germain 2-1 гөрөдсөн. Barcelona-Antwerp-ийг 5-2-ийн харьцаатай хоцсон гэдэг ч юм ингээд олон тоглолтууд байгаа. Зарим нэг а сайний од аваар тойргийн тоглолтод болтой стат ч юм мэдээлүүдийг таа. За, сая Lamine Yamal аваар тойргийн тоглолтод Barcelona club-д орсон. За, бас нэг рекорд тий. Ерөөсөө ингээд ерөөд дөрөлтх ин бүхэмдэр рекорд авчихсан. За, аваар тойргийн түүхэнд одоо Залуугаараа хоёрт орж байгаа маань аа тоглолцсон тоглолт нь. За 16-наас 2 сар 6 өдөртөө. Хамын баг одоо насан дээр олцсон Юсуф Мококо одоогийн Борушад тоглолцмонд. 16-наас 18 өдөртөө. Хөрөнгөтэй тоглосон. Тийм хүрэлэрс хоёр талаас ньсэн байх шээ тээ. Аа 11-р сард тийл үү тээ тоглолцдог санагдаад байна. Юу үлээ? Андуучших магадгүй ш. Тэр бид чинь нэг гүнзгийхт орж ирнгүүт нэг гоолмал хилцсэн нэг тийм галзуу формтай байсан тийм. Чи яг нөө нэг шалгуур нь угаас санаа нь юу яах штой. 16-наас хүрцсэн байж тоглосон ти Тэгвэл болов тийм шалгуур байдгүй бол баг мкк 15 настайхдаач тоглож хорьвсэн. Тий сайдгээ нэг хэсэг тэр нөгөө эцэг нь нэг лай авах гэж үздэн шүү дээ банац нь 30 нац нь 26 тал таглаад тэ нэтер ягэд тийм аав нүс өсгөөгүй юм бэлээ шүү дээ тэгээд нөө мөнгө төгөрөг салах гэж байна тийм тэгсэн чин тэр энэ дөрвт мон энэ төр юу хямрааг шүү дээ угаасаа баталгаатай жоохоноос актевдсэн аж дийм байхгүй гэдэг тийм тэгээд яг нөө ДНХийн шинжилгээ иймээр сүулбар насын дахиад токтоосон байхаа тэгэж бодчих юм аа баталгаатай олох гэжтэй тийм тийм чин нөгөө нэг залуучдын температ тоглох тал болно бталгаажуулах хэрэгтэй гэдэг шүү дээ тэгэхээр Тэр мококиуд бол тийм асуудал байхгүй гоо. Зөв супер баатр зөв супер гоох байх тийм. За тэгээд бас яагаад сонирхлоод байад ч өөр залуу хүмүүс төс юм бол одоо 자, за нитиг могого хоёртын ламин ямал за 3 4 5т нь Селестин Бабаяро байдаг юм байна. Хэдүүлээ өнгөсөнд горт Бабаяро гэм талаар ярьсан. За Раян Раян Черки байдаг 16 настай дэ туусан. Одоо Раян Черки одоо дөнгөж ойроор нэгтэй. Леондо байсан хүн дэ байгаа шүү. Тийм Леондо байгаа шүү тийм. Тийм Черки үнэхээр сайн тоглогч дээд. Дундны канцлер гимцэн. Тэгээд энэ жил бас карьер нь олхно аахнаа. За тийм Ален Халилович Барселонад бас их залуудаа одоо тухай бит Одигарттай л одоо зэрэгцүүлж яригддаг байсан. За харамсалтай гэр нь бол яг тэр хэмжээнд яваагүй. За тэгээ юури телеманс 16 татаас тоглож ирсэн юм аа ямар супер тоглож хүлээ. За тэгээд Пари Сен Жермени одоо баг лидер нь болчих юм уу да яаж юм ч оо. Warren Zaier Emery гэж хэмэрэв юм хөхтэй. Сайн Пари Сен Жермен нөгөө нэг ле классик гэдэг одоо нөгөө нэг Францын классик те. Пари Сен Жермен Маршальтайсэн тоглолтд хоцсон чинь нөгөө фенүүдтэй ултранотууд байгаа байраа тэмдэглэж байгаа шээ очиад. Тэгсэн чинь тэрийг нь одоо одирдэж дагуулж явуулж байгаа нь Warren Zaier Emery байл шээ. Нөгөө ихдээ 20-д, 30-д тэ нүхтэд нэг сая юм руу ордон гарсан микрофон зэрэг проц нөгөө байдгаа өөрөлдөг 17 төгцтэй та алж лээ. За энэ тоглолт шүү дээ хамийн залуу аврал элег тавьсан хүмүүс бай дим байна. За тэгэд саний аврал элегийн өдрүүд дэр бас нэг гоё юм болсон наа Иван Проведел гол хийсэн. Тийм шүү дээ. За тэр бас нэг супер тий. Иван Проведел Атлетико Мадридийс 94-р минутанд гол хийсэн. Тэ нэг юм сонорхолтой юм аа л да. Маань хүн 1944-өөр төрсөн юм байна. За тэгээ өөр метр 94 юм байна. За тэгээд Тэгээд 94 минутанд гоол хийсэн 94 дугаартай дээрэс нь өөрөө Сан төгөлдлээ нэ. Гэхдээ ингэж таарна гэдэг бол одоо үнэхээр хэцүү шүү дээ тийм сүүлийн тоталга шүү дээ. Тийм болонгийн цохилт тийм болонгийн цохилтаас өмөр гээсэн. За ингээд Иван Проведел хавргад л ихт гдол орсон дөрөВДөх хаалгач болж ирсэн нь үү тиймс анагдчихээн. Эниама байсан, Йорг Бут байсан тэнийн юм байна тийм дөрөВДөх хаалгач болж байгаа юм бол Йорг Бут агуу сонорхолтой. 3 удаа гол авсан, гурлаа мэдэрч суруулын цохилцөгддөг тийм Бут арав жах хуур. Тэг мэн өмнө сонорхлын Эвентүс эсрэг гурлаа гол орсон юм билээ. Тэг гурван багийн зүгээрс Ба А Баер Леверкузен тэг өөрчн менеджер нь байлаа 1-0-ийг тогтдог. Заар сэний бах Германи. Тэг горуур багт байгаа ч горууд аврагддаг тийм. Яг Ювентус эсэргөлд хэд хэдэн жидийн зайтай орж ирсэн юм билайнс Йорд бут гэж хаалгаж байсан. Тийм. Торгулын цогц маш сайн байд зөктөө хаалгаж байсан. Тийм. Тэг нэг цөөхөд удаа бас чөлөө цогтор гол оруулж ирсэн шүү бас тийм. Тийм. За тэгээд өөр 1-0-ийг тоалбатас нэг сонорхолтой сайн А санитар өрөгдөр Бенфикаг 2-1 хацаатаа буулгаж авсан Red Bull Salzburg баг аваргуу лигийн түүхэнд хамгийн залуу гарааны бүрэлдэхүүний гаргасан байна. За энэ бүрэлдэхүүн 21 нас 183 өдрийн дондч шүү дээ. Дундjän шттэ. Хм. Энэ супер шот нэ чи хинүүс байгаа юм би. За за хилээд одоо 2 жилийн өмнө 2 жилийн өмнө л бас айгүй залуу бүрэлдэхүүн байсан шттэ. Энд донд гарааны ганц тоглогч нь хаалгач Александр Шлагер энэ дундаа ололт өвөө байх 27 настай. Яа. Эн дунд эн насаг бол маш их дэйн шээ татж байгаа өнөө хаалгах чорн толтой. Тэ эн Запспүрх бол л яг эн Түв Европ аа тэгээд эн Зүүн Европоос оо бүнцлиг рүү ч юм уу дівшиж орох те. Тэр замыг нь яг зүү газар нэгээд байрч чаддах шиг аама. Яг клубийнхнөөх стратегич гэсэн тэгээд Red Bull гэдэг одоо спортин групп баг болчиход байгаа. Тэрний одоо аа охин клуб нь юм уу а тэгээд дээдлийн дамждаг өр клуб нь мэдээж лайпциг тэгээд одоо ингэ дэл ливерпулд байгаа домник собслай болвол өнгөраса зальцбургээс тайм жад тэгээд лайпцигт очоод тэгээд лайпцээс одоо ливерпулд ирцэн тэгээд зальцбургээс лайпц руу шилджсэн тоглолччд жил ер нь бол хоёроос гурван тоглолч бол байдаг м хм тэгээд баян тийм шилжилтээ ди тэгээд хэрвээ зальцбургт сайн тоглож чадах юм бол лайпциг лайпцигч нь одоо бүнцлигийн одоо Аргуделиг өөрсөлддөг клуб болчихсон. А тэгэхээр нөгөө нэг Европын бүх том скаутудад хараанд болнай тэр төөртөн. Тэгээ лайвчтэй сайн тоглох юм бол зам нээгдсэн тийм нэг жим гаргач чадгаа. Өмнөч нь одоо энэ Орстайн хийхээс өмнө Украиний оо шахтиор оо Бразилчууд юм болон яг зүүн европчуудын тийм зам нь байсан. Тийм байсан. Тэгээ Аргуделиг баян гордог тийм. Аргуделиг баян гордог. А тэгээд баг баян хэс хэсгэлсэн шалгардаг. Тэгээ тэндээс их олон тоглогч амжилт авсан шүү дээ тийм амбогод энэ тоглооны өвчлөлт баг байсан шүү дээ. Тэр л их төстэй санагддаг юм. А зальс бүргэ бол л. Тэжээ нь бол ерлэн хооланда шүү дээ. Зальс бүртэйч доорт монд. Аа тийм. Тэу авто инжири мэд токгүй бас спейс санагдчих юм. За тэгээд ер нь олон монд тоглоход а одоо олон танигддаг байгаа олон одоо тийм залуу 25-ос доош насны олон тоглоход хитгэн жилийн үн зальс үрэх тоглосон ер нь л харагдчих манай тогложсэн, абикета тогложсэн гэдэг ч юм уу тий олон супер тогложсэн. Тэр Red Bull ч олон ус багтай. э Өмнөд Америкт дээр Heat-дэн баг байгаа, New York Red Bulls байгаа тий. Австрал ус байдаг баг шүү. Би андро байгаа. Тэгэд яг энэ ч нөгөө нэг юуны яагаад баг. Хэрвээ Salzburg бүрг э Leipzig дээр авруулдаг Toronto таарах team тохиолдоод бүрдэлгүй бол энэ ч нөгөө бас Европийн хүлэмжийн албаны клуб эзэмшлийн талаарх team зохицуултуд байгаа. Тэр тэр зохицуултээ тэр тэр бас жоох эвгүй юм байна лээ. Энэ хоёр чинь тусдаа байгуулга гэдгээ батлаад тогссон штт. Тэгсэн. Тэгсэн. Гэхдээ дахин одоо зохицуултууд ер нь бол нэмэгдчихсэн юм шиг л энэ чи ягаад баг ойлгомжтой. Ойлго. Тэг би нэг их гайрдсан байхгүй. Улаан цай дэлхийн нэг төр юм дэж чахам ягаад гэж үгсэн чинь яг нь нэг техникалити гэдэг шиг яг нэг бичиг цаасны юм аа тэгээд нэг аргасан л юм бэ лээ л дээ. Тэгтээ одоо том зүйл болж байгаа те нэг эцтэй баг олон болоод байна штт. Тий харин тий. Илүү сайн зохицуултууд ер нь бол нэмэгдчих байха. Одоо эн чинь санхуугийн цэвэр тоолдлын дүрмөнд багтаж эхэлж багт. За за. За тэгээд энэ бүрэлдэхүүнд одоо наснуудын давхцан давцаа хэлчих. За Шлагер 27 отой. Алексо Тэрэсч 24. За бусдын бүгд 22-аас доош ага. Павловч 22 Байду. За эн Samsung Байду гэж залуу бол нилээн бас супер гаржж байгаа Австрал Австрал тоглогч шүү. Яг нь бас хүмүүс анзарж байгаа. За тэгээд амар дэдэж 21 Гумадуус 20 таа Бидструу 22 таа Кергард 22 20 таа Глүх 19 таа Рока Симич Симич а 20 таа тэгээд Карим Конате 19 таа. Аврагвын лигийн түүхэнд хамгийн залуу гарах юм. Энэ Zaywald байхгүй нэ тэ дараадын хүртэл. Цилгийн байгаа. Гэвлээтээ сомгох та. Магдгүй. Магдгүй. За Zaywald ч юм бол л ос инцалсүргийн гол тоглолчд тийм австри хөлбөмбөгийн ирээдү гигдэж байсан залуу харин эсвэл үүд нэр хаанаа гам бол эсвэл өөр бүнсд хөр шилжчихсэн болоо анзаарахгүй юм байна магадгүй магадгүй би болжтэй яалч юу мэдгэхгүй тоочтэй нэг юм австри тоглолч германьсоос э австр австр би байдаг бол л мэдээд байан тэр тоглоч анстаа сонсог юм байна За тэгэд Аваргуд лигт бас одоо Арсенал ПС Антхомиг 4-1 хацата буулгаж авсан Суседат энэ төр нэг нэгээр тэнцсэн. За Рьял Мадрид Унион Берлинийг хоцсон. Унион Берлиний Аваргуд лигийн одоо гараа Сантяго Бернбевеос эхлэхгүй одоо эхлэхгүй гинэ. Сантяго Бернбевеос илүү хаагуур эхлэхгүй дээ тийм одоо хамын одоо Аваргуд лигийн хамын дамгцэн гэлт хэд одоо хамын анхны тоглт дэйсэн. За энэ тоглтondал тэгээд ойлгомжтой та их юм удаа одоо Беленгэм голж Юу яасан? Яр нт цээ дуусгах боломж байсан. Тэ хийм юм бэрлэ. Шован таригдчихсан. Эхний оноо авцсан баلتэ. Тэ авсан болвол үнсгэлжингүүлээр болох байлаа гэж. За гэхдээ гайг оноо авч байгаа ер нь амралтын өдөр оноо авах нь гой төвхөвтэйг багш. Өөртөө нөгөө нэг өөртөө гоо цэнгэлтээ тоглож чадх пода л их харамстай багшгүй лээ. Олимпик цэнгэлтээ тоглох. А гэхдээ тир нэр шилхтганыг нь олж мэдсэн шүү дээ юу гэсэн? зөвхөн стандарт биш юм байна лээ тэр өөртөө цингэлтийг зөвөр ингээд тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт оруулаад зарим нэг стандартыг хангачих болох юм байлээ тэг зөвөр орлого гэж бодсон юм байх тийм байх тийм нутгам цингэлтээс илүү орлого тийм биш тийм юм бол л жоодо хийх юм байна 80 мянган үнэ үзэж ч тээ байгаах уу 80 мөнгө төчлөг байх 70 мянгаш амар том штэ тийм за тэгээ хавруулгын нөлөөг дуусахад А Расмус Хойло юу яасан? А Ароу Ди Лигийн үрэнд Манчестер Юнайтед клубинтлө гол оруулсан. За тэгэд аа гол орсон мөн тий. Оруулсан штт тий. Баалууд, Бетсанаатхан юундэр оорлаа. Мөн мэс тий. Мөн бахаа. Тийм мөн тий. Мөн хоёр гол нь Кесимороо хийсэн. Тийм тийм тэг зүг зүг. Расмус Хойло нар уусан. За тэгэд Расмус Хойло юу яасан? Ароу Ди Лигийн төлөө анхны тоглолтонд одоо Юни төлөө тий Манчестер Юнайтед тоглолоо оронцсон. За тэгсэн чи яг тэр энэ саяны тоглолтоор түүн Оскар Хойланд юу Хойланд юу гэсэн юм бэ? Копенгагийн клубинтлөө Галатасара багийн эсрэг аргууд илэгээд биддээ хийсэн юм байна. За ингээд төрсэн ахトゥу өөр нэг өдөр нэг өдрийн зайтай аргууд илэн штт анхны тоглолтод оролж. За тэгээд бас сонирхолтой дүү Оскар нь бас ихэр юм байна. Дүү нь одоо ихрүүт юм байна. хоёр дүүтэй байна. За тэгээд Оскри ихэр инийл тэр үед бол харин Копенгагийн бүрэлдэхүүн бол байгаагүй юм байна. За хэрвээ бүрэлдэхүүн байгаа тоглосон бол одоо ахトゥу 3 гол оруулла. Юу яхавч? нэг өдөрт нэг матч дээр авагдлыг инди дебют хийх юм сонорхолтой түүхийг бол бүтээж болох байсан байна. Ахトゥ 3 тоглолсон тохиолдолд байхгүй хаа тий. Зэрэг дебют хийсэн зэрэг үгүй шүү тий. Тэгээ яд зах дебют ш дэр ш. Тий яд зах дебют тий. Бүр за 2 бол мэдээж зүнтэй байгаа. Гэхдээ 3 ер нь дебют чиглэжгүй 3-аа нэг авагдлыг ин тоглолтод оо тий үлрэл тоглол ноо гэдэг маш хоор хэцүү штэй тий байхгүй тий. Тий яг оскер нь бол эмилээс арай жоохоо биш эмил нь оскроосаа жоохоо муу юм шиг байна тий. Нөгөө гэвэл бит байгаагүй мөртлөө юу ягаагүй Дэг, дэг ямрчасын, дэг ингэд, а бүр төнд бол бактааго гэж би ойлгосон. Тий. Тэгээ ямар ч юм л гэдэг Копенгагн байд юм байна лээ. Тэгээ ингээд хойлоо хойлооны ахтус аваргууд элегт сайхан. Карера бүгд эхлүүлж байна аа. Бос гоё. Ийм төөх явж байна. За Премьер Лиг руу орхосоо өнгөсөн 9 сарын за 3 өдөр өнгөсөн 9 сарын 20 байлаа тий. За энэ дөр бас нэг гоё юм рекордыг одоо нөгөө үүр д рекорд одоо эзэмшчихэд ивдчихэд хоёрын маань нэг Кристено Роनाल्डо тос Аверо нэг рекорд эвдчихэ. За тогтооч ээ. Идэхчих жоо тогтохсоо эвд юм байгааг рекорд. За тэр юу гэхсэн чинь Азийн олон улсын албангийн аврал хөдөлгөөл их гхилсэн. За Ирант Перси Палес клубы эсрэ Галнасар очиж тоглосон. За яран тос бо юм бас Роналдо ирж яанай. Тэгээч чинь. Эс таамаар юм басан билээ. Тийм. Тэгэд энэ тоглолтод Кристо Роналдо оролцсон. Мэтэй Галнасар 2 тийг яарцаа та хоцсон. За их мань хүн гол ол оруулаагүй. За энэ тоглолтод хоцсоноор карьерийнхаа мянгадах хоцжилгүй тоглолтыг тоглонд орлоо. Мэргэ тоглолтод орцч юм өрөөдөн шүү дээ тоглолт ээ юу нэгэн мянга тоглолтод орцсон гом шүү дээ тэгэд мянга хожигдлуу одоо хожигдлуу уучлаар бисай бууилцэн хожигдлгүй хожигдл бисай хил амар уучлаар хожигдл юм уу тэнцэн нэгэлбэр шүү дээ юу хөсөх бай даа бодё л да 20 жил тоглолё нэг жил дунд чаар 50 тоглолт одоо хожигдлгүй бай гэсэн үг шүү дээ юм бол за Э яаврууд зөвэлтээ наа. 1000-дах хожигдэлгүй тоглолтод орсон. Инж одоо яадаг оо даврсан гайхалтай түүхэн юм статистик байна. Цаашаа болом үргэлжлүүлж хэв. Тийм шээ одоо тэгээд энэ алнасарта байн гэдэг юм. Миний хувьд ярилцлага хийсэн бэлээ. Хүмүүс намайг ингээ дуусна гэж бодоод баг шүү байхгүй ээ. Би олон жил тоглоно. Би хөлбөмбөртэй хайртай. Дээрээс нь гол оруулах тууртай. Тэ энэ одоо энэ үлсгөлэн цанг юм да тэ өөрөө нөө тийм хангер тэ энэ бол зөгсоог байгаа би бол болоогүй шүү гэсэн бэлээ. Тийм баг энэ 26 ни дэлхийн авраар тоглох юм шиг үлээ. Тийх ба тэ тоглох юм 26 гараар л ер нь дуусах юм шиг 26 26-ны дэлхийн авраг а яг рональдог явахд сүүлийн дэлхийн аврагнд би ч магадгүй тоглох чинь уувар юм биш үү дараа нь тасгалжуулагч уувар ороод ирэх чиг үг гэсэхгүй тийм мэн хүн чи 85 оныг ихэрч чи 41тэй байна шүү дээ яг одоо тий 40 настай даа тогложсэн мондо тоглож байгаа шүү дээ рожи мила ихэд гол эжсэн санагдаж байна 40 нас хүрэхэд ахтай ч юм уу тийм тэр бол а 26 онд дэлхийн аваргаар бид харах нэ магадгүй сэж харах харах магадлал байгаа тиймээ бараг л үг байх энэ төр боллоо Роналдо ийм магадлал энэ дэр тийм Роналд хамаг ийм магадлал энэ дэртэй бай. Ямар ч юмш Европын аваргаар болоод тоглоно гэж хэлсэн. Тэрний дараа юу болохыг харцгаая гэж хэлсэн тийм. Би физикийн хувьд бол үнэхээр супер тест дэлхээ 100% За ингээд Кристоно Алда үнөхээр гаргалттай тоглолт хийсэн. За энэ дээр Алнасер нөгөө Хали Алиттай тоглоод 4-3 харьцаатай хоцсон байлээ. Тэгээ төрн дэр бас нэг гой нөгөө багны гол. Манай Рина Кристонолонд нэг баг уу штэ. Али Алигийн багт н ахлын юм болоо, алийн юм болоо. Тэр багт нь болохоор Фермино ага. Тэгээ тийхс чинь Алнасер гол хийсэн чинь Фермино манай Фермино тэ чинь хямрж байгаа байхгүй баг нэг алдчихсан. Садио манай явж атсан нөгөн дэр нөөсөж чинь Фермино дэр очиж баяр тийм дүлээд юм байхгүй. Олон олон жил эдэ дэс виби нэг юм чи явуулж байгаа харагдан лээ. Аа зя Прэмиэр Лиг рүү орцгаа. За Прэмиэр Лигийн тоглолтуудаас Манчестер Сити, Ноттингем Форест вагийн хоёр тийг хацаада болоож авсан. За энэ 7 оноогт Пулфорд нэрлэн Халанд хоёрын гоолор болоож авсан. За гэхдээ гол асуудал яргэцсэн сэдв нь бол мэдээж Родри улан хавц авсан. Морген Гипс Вайттай модалцаад гүүрүү надад оо багалзуурдаж гэх юм да тий улаан усаар тургуулсан за тэгээд оо шүрэн тоглолтын шууд улаан очиос 3 ууц тий 3 тоглолт өндөр болж байгаа за юм байна тэгэний тоглолтыг үзэж амжсан уу анзаарсан уу анзаарсан зүйл ярах зүгт юу байв тий манчестер сити а энэ зун бол хаг хамгаалтын гол шуумийн хаг хамгаалтын шуумийн гол түнийг явуулсан эхгээ гүндег а нэг явуулсан yeah. а <coughs> ихт өмнө чсэн юм шилжилтэд Квардиальг үед болсон л тоо. Хамгийн сүүлийн шиг юм бол Дави Силва явсан. Тэгээ Силвагийн орон зайг бол дараа нь хангалттай нөхчих чадсан. Фернандиньо явсан. Фернандиньогийн орон зайг бас ингээд нөхцөн байж гинх мэтчлэнгээр байн одоо шинчлэгдэж, өөрчлөгдөж байгаа. Аа тэгээд Гүндэн яваад ямар нөлөө үзүүлэх нөө гэж ирм нь бол их экспертүүд саарч лсэн л да. Тэгээд их төр том нөлөө бол одоохондоо бол ажиглахтгой явсан хэвндэл бэ. Тэгээд угаасаа аа дижитал тогтцсон одоо систем байгаа учраас тухайн системийн системдер нэг тогтлогч орж ирээд нэг тогтлогч авах оронд нөөр орлох тогтлогчийг бол байн бэлдсэн байгаа учраас ер нь бол нэг тийм их төр том доголдол үүсэхгүй байх шиг. Гэхдээ яг хэвээр зарим тохиолдолд системээс үл хамааран гов тогтлогчийн тухайн үеийн одоо ур чадвар зүүн совин тэгэ байгласаа яьс авьёс гих мэтчлэлэн хүчин зүйлсүүд бол тогтлогийг эргүүлчихгээдэхтэй. Тэр одоохон доо лег тийм хүчин зүйлс А Манчестер Ситид улдрилын эхнэн үед бол шаардлагагүй байгаа. Тим шаарлагч гарахгүйгээр хоцсоор л байна тийм. Тэгээд а өнгөрсөн улдрилын яг сүүлийн хагас тал тун төстэй байдлаар тоглолтын 45 сүүлийн 45 минутыг бол тоглолсон. А ягхоо югдөгчийн тэр 17 18 оны улдрилын Манчестер Сити шиг байнга довтлж, жигүүрээр байнга довтлжоо. Тэгээд олон хүндэмж бол тийм ч юм уу төгтөхөний олон боломжуудыг үүсгэж өндөр одоо тийм темптэй тогтолцоог үүсүүлэхгүй байгаад өнгөрсөн үнүр энэ өнгөрсөн үеэрлийн төгсгөлөөс <coughs> ихлүүлээд тийм а гэхдээ ер нь бол маш чанартай бүх дүр дүнтэй тийм тогтолцоог үзүүлсээр байгаа тэр <coughs> нь ч гэсэн үргэлжлүүлээд хүн бүх хүний дотоотой ал л нот ин форсиг нэг хайхтар бол тийм ч зоолнггүй <coughs> тийм ян зин зин зэ асуудалт да ороод байхгүй сандралгүйгээр ал хойцсон тийм тэгээд яг хөө ингээд олон тавч тарч лээ л гэдэ. 93-аас 94 оны 1993 оны ч юм уу AC Milan. AC Milan ч бас хочгидлгөө маш олон тоглолтог болол тухайн үед бол үзүүлж исэн. Тухайн үе яг AC Milanтэй их одоо төсттэй а байдлаар тоглолтог өдөрч зөвхөн байгуулаад байна уу да гэж хараад байгаа. Тэр тэр үеийн AC Milan бол үнэхээр бас мөрөдлийн баг байсан mm -hmm. тийм <coughs> ээ. Тэгээ яг team хэмжээнд очож яргах хаар олцсан байна гэх шигсэтээ. Тэр 90 90-ад оны их үеийн AC Milan, ихэ Ариго Ариго Саки беж араас нь Фабио Капилла аваад тэгэд ч бол олон алтрт домог товлогчд байсан тий. Тэр энэ тэ дүүс үлхэх хэмжээнд яргна гэдэг бол угсаа зөвхөн англд төгёө. Одоо дэлхийн одоо бүх үнцг болон бүлөмгийн төвшөнд ол үлэн шөрчихэд а тэгэд магадгүй 30 жилийн дараа тий. а иймэл лан файбэ капил аригусакийн милан гэж ярьдгэсэн бол 30 жилийн дараа пеп гвардиологийн тэр трэбл хийдэг жилийн гээж баг яригдах болчиход байна. Одоо тэгээд би ясныг сонирхолтой анх удаа л одоо л бодогдож юм л та. Гвардиологийн сити гвардиологийн барсаг давж гих хэмжээнд яригдах төгчихүн үү? Юу юм. Одоо баг тэгж яригдах болж байгаа юм шүү. Яг мэдээч тэр бол 2 удаагийн аврал хэлий байгаа. Мэдээч ялгаа байгаа. Гэхдээ яг үзүүлж байгаа амжилт нь доктортой амжилт нь тэгээд олон жил тэгэ стандартыг маш өндөр хэмжээнд ажижж штэ. Тэгээ хууль автобус нь автобусг нэ сайн найшсан машин тавьчих тайржсэн штэ. Ингээд арчнал жишээний ингээд хөүлэмтэ оноо алтчихлаа гэх тээ. Тоотны оноо алтчихлаа. Тэгээ нэг онтой оноо алдгаад ямарж штэ. Аврагын төлөө гэж ярьж байгаа байх тээ. Тэгэхээр энэ стандарт бол гайхамшигт тээ. Тээ энэ одоо чинь шинэ стандартууд байнг гад тогтоож байгаа тээ. Гэтэ угаса юмчээ өөр ингээд хөгжиж авдаг учраас байнг стандарт нь шинжлэхдэг байх л та. Ийм энэ энэ тогтж байгаа стандарттал бараг төгсгүй юмэр стандарт бол байгаад байгаа тахиж өөр клубүүд хэр өөр клубүүдээр хүрч чадах юм уу үгүй юм уу гэдэг статистик те яагаад вэ гэхээр маань сүүлийн 6 уирдлийн ситиг авсан дундаж оноог ботход л ойлгомжтой байгаа энэ нь бол 90 нэмэх дундаж оноог 6 уирдлийн хугацаанд өвзүүлнэ гэдэг бол чинээ түүс гэмээр өвзүүлт гэсэн чинь маш хэцүү зүг зөвхөн нэг уирдэлд 90 оноо хүрчих нь бол маш хэцүү байхгүй юу тий уул нь тий примэрлиг шиг юм өрсөлдөөнтэй лигт бусад ла лигт чи ийм өвзүүлэлт бусад лигүүдэд ч баг байхгүй баха 6 ухрахлын дунд чинь 90 онд давнах үзэл төрвол байхгүй гэж бодож байна. Тэгээд яг City 2010 он үе Барселонотой харьцууллаад үзэх юм бол яг тэнд бол Lionel Messi байсан тийм. Яг бол Lionel Messi-ийн хүчин зүйл тогтолтой хүв цайг өөрчлөлт чадна л да. Актэд тэрийг нь Lionel Messi-ийн одоо X factor нь нөлөөлөхгүй болол одоогийн City тухайн ба Барселоноог ер нь бол хоцох байх. Ягаа тийм үл А одоогийн оо ЦТ болол яг тийм ямар ч хийггүй байгаад байгаа хэрэг. Ямар ч хийггүй бүх байрлал нь жигтгээ. Одоо ямар сайнда Йошко гоортэл зүүн захи хамгаалтан тогтлоо шүү дээ. Тэгтээ аа тий гологотхоорго тогтлоогаа тий. Тэг дөрвөн хамгаалагчинг нарангууд дөрвөлөө өндөр. Тий. Дөрвөн хамгаалагчинг хийггүй байх. Дөрвөлөө бүмгтээ сайн тогтлоо чадчих юм. А тэг гол руу ороод ирэх юм бол дахиад илүү чанартай болцсон байна гэдэг ч юм уу те урд нь те ердлийн хооланд байж гэнэл ингээ харагдал л те маш хийг байга да. Тэгтээ одоо родри байхгүй одоо жинк нөгөө нэгэн шалгуурч. Тийм райт филипсийн филипс кал филипсийн одоо хийх ажил штэ те. Одоо чин мүчийг л баг хүлээж исэн бах те. Энэ гурван тоо дараагийн гурван тоглолтод А Родриго яаж тоглох вэ гэдэг сонирхолтой л байна тийм. Одоо 28-нд юу байгаа юм бэ? Newcastle-ий Сент-Жемс Парк-д Carabao Cup тэмцээн тоглолт байгаа юм байна. За энэ тоглолтод яг Родриго Родриг тоглох боломжтой зүгээр. Родриг тоглох уу эсвэл Каллум Филипсийг тоглох уу гэдэг сонирхолтой. Каллум Филипс бол нэг ч минут тоглоагүйсэн шүү дээ. Тэвчээртэйгээр догслон тэмцээнд Таша, да, яг цааша хэнийг сонгох уу гэдэг сонирхолтой а Тэнгүүдээ яг Родриго оронцхой гурван тогтолтой 2 эхний хоёр нь зочлон тогтолтой юм байна. Вулвер хэмтан, Малинууд. За тэгээд өөрөө нэмэрац одоо юу нэ Арсналт. За тэгээд дараагийн талбай дээр Брайтны хүлээж авах. Тэр энэ гурван тогтолтойд Родриго оронцхой. Тийм uh -huh. тэр энэ дээр одоо яг нэг Стоунс эргэж ирж амжих уу үгүй юу Реколиусыг оруулж тоглуулах уу эсвэл одоо хэнийг одоо гараан гарах уу Кален Филипсийг гарах уу магадгүй өөр ямар нэг арга барил үзэх үү гэдэг бас сонирхолтой байна л да. Матеус Нюнес эсвэл я зөөд ордж тоглох уу гэдтэй. Тэ. Аа. Юу энэ бол Филипсын л яг Хигстэй адил болоод байна тэ. Ирсэн үнийх нь одоо гол юм л бол энэ шүү дээ тэ. Яг Матик Коаччч бас байж байна. Тэ, Коаччч бас жоохон г임тэлтэй бас байгаа даа тэ. Юу энэ бас нэг г임тлийн асуудлууд байна тэ. Де Брон г임тэлтэй байгаа, Стоунс г임тэлтэй байна. За хин сая ирсэн Коаччч бас г임тэлтэй байна гэд бас г임тэлтэй асуудлууд байгаа Манчестер Ситид бол л За ингээд 2010 оны 10 оны сүүлийн нэг 5 6 жилийн юм юу боловл Манчестер Сити бол учраас гайхамшиг аа анти юу ярих уу. Тийм. За А Бернли Манчестер Юнайтед тоглолт уусан нэг тийм хацаата буулгаж авсан Жонни Эвенс хамгийн сүүлд Манчестер Юнайтед клубын төлөө гараанд гарч тоглоход энэ товтын өмнө хамгийн сүүлд гарч тоглоход хин. А Манчестер Юнайтед раасмс хойлол нь байсан баха 12 настай байсан анг гэж хэлсэн шүү. Тийм баха. Ид онд ч энэ Эвенс явла. За өнөө 8-р сарын 14-ний өдөр тоглолт юм шиг байна. Харин тийм. Тэр хавцсан бол таарч байгаа юм шиг байна. За тийм. Johnny Goscald энэ замд уулт өгсөн Bruno Fernandes нэг гол оруулсан. Vincent Kompany төсжилогчтай Burnley-г нэг тийг яарцаа та. Буулгаж авч. Гэлийн шит хийсэн хамгийн гол одоо. Тийм тийм. Зүйл нэлээ тийм. Тэгээд Bruno Fernandes шинэ үлрэлийн хамгийн шилдэг голуудын нэгийг оруулсан. Тийм. Юуны Robin van Persie-гийн оруулсан голтой харьцуулгада дээл нь шүү. Аамаар гол хийсэн шүү. Ята яг иймэрхүү учраас тэр тоглолчийн уур чатраас хамаарсан зүйл тоглоход одоо шийдрлэх нөлөө үзүүлч байгаа гэх хэрэг. Хэвчлэг шууд шийддэг зүйл яг энэ гэж байна. Криштиану Роналдо нэг ийм гоол од хийдэг гэдэг. Амар тийм байхгүй ээ давалж иж байгаа юм. Вемперсигийн голд тоо ихэн Тего Форлан нэг ийм амар амар голд да бас сугариз юм тийм ээ. Яг хамын топ тоглолчид л ихтэй хийдэг. Гол нь тогтмол ийм нэгдэж амар энийг тийм. Яг үгээр Демба Ба бол нэг талаатай гол байдаг гэдэг хүмүүс байдаг юм шигтэй. За Манчестер Юнайтедгийн гол асуудал бол хамгаалттайсон. Тэхийг мэдээж үеийн Манчестер Юнайтед хамгаалтыг тэгж тестлэхээр тоглохтой баг мэдээж Burnley гэж бас хэлээд хэцүү. Энэ үлэрл бас Championship-с гоё орж ирсэн ч гэсэн гарч ирээд бат тийм сайн тоглож бол чадахгүй байгаа. Өрсөлдөгч нь сайн мууис нь хамаарлаг өөр хааллага хуурай маа гэдэг бол ерөөсөл тийм ч хөлч хөл үзүүлэлт шүү. Тэгэхээр Манчестер хамгаалт бол Yuren suliin 4 tooglotond bol 4 tooglot ch tit premier exnes hoosch levgu baisn lta. Ata terikhni tooglotin shehelel uul ramtnik hojdig toogloton der bol tooglotin tögsöl taalakh chamgalaagchivl bol ostos samaraad ugn bol torguuln zokol zokholokh baisn. Gitte shuvch. Ti bol unggeresen giteg ch yum te. Tiinde daraagiin tooglot baina. Yuren bol gol aldaagu tooglot ugaasa baagaagu. Ta chamgaltin yuren bol asuudlutai baaga. За тэгээд хин гимтлэс эргэж ирээд тоглолттой тэр өнөө үзсөн хөө гэдэг бас чухалтай л өгшөө бас их урт хугацааны урт бүр амар урт биш гитэлт бас баггүй хугацааны гимтэлтэй байна. За мэдээж mission mount шин 8 7 дугаартай гимтэлтэй байгаа гэдэг. Энэ хоёр гимтлэсээ эргэж ирээд бас яг хүссэн юм шинэ тоглол яах вэ? Одоо ихэрийг тэн эрг тэн хаг ярьсах уу гэсэн юм шинэ л да гимтэл өртэлтэй албагүй юм асуусан чинь намаг 9-р сар хамгийн оо д the best bug боё те хами яг mm -hmm. хами шилтг 11-ийн ерөөсөө нэг чуда би гаргаагвэ mm -hmm. дандаа бэрхшээлтэй асуудалтай mm -hmm. эсот шул формын ч юм уу mm -hmm. те фитнес ч юм уу асуудалтай mm -hmm. байгаа гэж хэлсэн байналаа mm -hmm. тийм орто явах оо тийм бас орто явах тийм за челси яасан бэ Я энэ станы хитцүүх юм болж байна да. Челсигийн фенүүдээ. За мэдээж Мориц Поччитино ирсэн. Олон нэр дэвтэ залуу талууд, залуу тоглогчдыг авсан боловч ерөөсөн учраа алдахгүй байх. За хүмүүс мэдээж хөлбүгийн одоо фенүүд юм чи би бинийгээ доо ялах юм явьжл таарн. Тэгээд Челсигийн фенүүдийг яаж тойлж заах гэсэн чинь юун дээр бооцоо тавиад эхэлсэн бэлээ Поччи. Энэ ял та хөлбүгийн дээр халагдахгүй яа гэдэг болоо. Тийм ядчихаа тэгээд нэг тогломчгүй Челсигийн дараагийн тоглогчдод их ч ханга одоо хуйртай байгаа юм билээ Челсиг. Тэгэхээр одоо мэгид боо брикет гэдэг тоглолтууд нэлээд одоо яг энэ тоглолтуудыг л тавж авах юм бол гэсэн юм топ тоглолтууд хэлэж байгаа юм байла. Ялангуяа 10 дугаар сарын дундаас эхэлж хэлсэн багча хуваарь нь. Тийм. За төвчэн хэлдик үү хуваарь нь. Тэгье. За дараагийн тоглол дараагийн нэг 5 6 тоглолт чуу заа ёо. За шууд дараалал хэл чинь. За фүүлемэн талбай дээр Burnley-ийн талбай дээр, талбай дээр Arsenal, талбай дээр Brentford, Tottenham-ийн талбай дээр, талбай дээр City, Newcastle-ийн талбай дээр, талбай дээр Brighton, Derby United-ийн талбай дээр. За энэ дараасан, за яг ихнийх нь эхний хоёрыг гайгуу гэж бодъё те, Fulham-Burnley. Тэгж ботход Arsenal, Brentford, Tottenham, City, Newcastle, Brighton, Manchester United. Тэг. Кисэн дараалал. Яг ийм байга Chelsea-д бол үнөхөр хизвэл одоо хувер харагдаж байна да те. А чанх хоороо юм ямар ч багтлж байгаа хоороо юм. Тэгээ бүх багууд ч чанх хоороо. Тэгээд яг нэг талаас Премьер Лиг өсөөрөө маш жигд л болчиход байна л да. Альч багтад тоглосон. Яг энэ үед л бол эхний хэдэн тойргийн дараахаар бол л за Luton Town байна, тээ Burnley байна. Яг бас яг Sheffield-ийн дэргээ сул байгаад байна л да. А гэхдээ ер нь олол за Dor 2 10 багтад тоглоход бол айх хэмжээнд л Альч Top-аг юуд бол байна. Торхойч 10 баг асах нэштэй. Тий, сая түр нөгөө матлагат оноо ах нөхцөл байхгүй юм. Тий, ерөөсө баталгаатай. За энэ ингээ 3 3 оноо гэж харахад ерөөсө төлөв боломжгүй те. Тий. Сая нэг бас нэг нийтлэлсэн нөгөө одоо топ 6 аш топ 11 гэж ерөөсө бот болцсон байна гэдэг те. Тий, тий. Одоо баг тийхэн холгүй штэ те. Тий. А үнэхээр бас гоё байна. А босд дундаж баг үти менежмент нь бол бас үнэхээр супер байна. За тэгээд Aston Villa дээр энэ үйл явдлын анхны гол оруулсан Olive Watkins энэ үйл явдлын анхны гол оруулсан. Юу нэг гоё товтлоч жоо. Тэгээд Coffeeques юусэн. Тийм энэ үйл явдлыг гоё хугаасан. За тэгээд өөртөө итгэлтэй байх, одоо итгэлээ олсон гэж найдаж байна. Юу нэг гоё товтлоч. Тэгээд хэрвээ форм хадгалсан бол бас Еврогоор Силгенд явах боломжтой юм товтлоч. Нэг бага. За тэгээд зөвхөн челсиг хоцсоноос гадна 2023 оны календарын жилд тэ онгарсанаас хойш өдөр тоомаар л үгээр календарын жилд хамгийн олон оно авсан баг Манчестер Ситид 71 он авсан байна энэ онд. За дараа нь энэ тоглолт бүгд 28 өн өн ám тоглолч юу? Ярээсө бүх баг 28 тоглолтод оролцсон байна. Бүгд бүр сараас хаш гэсэн үг. Тэгэхээр нэг сар он гараад л ярээсө бүх багуд 28 тоглолтод оролцсон байгаа юм байна. Манчестер Сити 71 оноотой байгаад Астон Вилла 70 55 оноотой, Арсенал 55 оноотой. Завснаар яг мэдээж урагшилсан 2 дахь гол ялангуяа сүүлийн нэг сар боллоо оноо их алдсан. А гэхдээ л энэ чинь аврагт төлө өршөлдсөн баг шүү дээ. Тэгэхэд Aston Villa одоо ялангуяа Найнэмэрэд засч учруулсан юм шүүс ямар супер багавээ гэдэг. Энэ оны хамгийн формтой баг бол одоо багуудын нэг ба тэ. Aston Villa гэдэг нь харагдаж байна. За Liverpool айлхаг 5-5 оноо таваано байгаа юм байна. Arsenal Aston Villa Arsenal Liverpool 3-3 л таваа. Brighton 5-3 Мм за bright-ийн жилд одоо ямар супер байгаа гэдэг нь харагдаж байна. За тэгээд Manchester United 52. За тэгэхээр хэдийгээр энэ удирлгыг тааруухан эхлүүлж байгаа юм шиг боловч бас энэ онд бололтой маш сайн байгаан байна гэдэг нь давхар харагдаж байна. Тийм ч юм уу. Тийм ч юм. Одоо 3 багийн хэр сайн байна гэдгийг хард хоёр төрлийн үзүүлэлт. Одоо хүмүүс анзаардгүй нэг төрлийн үзүүлэлт бол яг сайн тухайн яг Калим дарын жилийн өвзүүлэгтэй байгаа да. 1 сараас 12 дуусар сарig дуустал өвзүүлэгтэй те. Энэ өвзүүлэлт хэрвээ сайн байвал а ер нь л маш сайн хэд төгөө гэдэг л те. Аа сая Арсенал энэ 22 23 оны өлөрлийн юм цойсон. Тэрнээс өмнөх одоо жилийн календарын жилийн өлөрлийн одоо өвзүүлт нь ол их сайн гарч исэн л да. Аа тэгээд ер нь бол жин бас амархан л өрсөлтөх боломжтой юм байна гэдэг хурдлын юм бол ярагдчихсэн. Тэгэхээр яг энэ өвзүүлтэс харах юм бол Астен Вилла Брайтон хоёр болвол Яг энэ үлрэлт а заргуудын лиг биш хэд европын цомын эрх авах эрхийн төлөө бол хангалттай өсөлтөх багуудын дэг нь олгуулсан шууд уншигдаж байгаа гэсэн. Эхний өөрөөр хэлэхэд эхний зураа гэсэн чинь топ 6. Тэрнээс дээшлэх нөхцөлтэй л энэ гэсэн. Тэ. За тийм эдгэр чи нөгөө одоо Унаа ямэри гэдэг тасч болох ч мундаг тасч Астон Виллад байна тэ. Тэмгүүд нөгөө Аватал нь юу болох вэ гэхээр одоо цомын тэмцээн тэ. Одоо Карабач юм уу холбооны цомд болвол бас маш шинэ үсэлдэгчтэй баг магадлалтай. Ялангуяа Аастан байла. Унаа эмэрэл бол мэрэгчлэлтэй ч гэсэн тэр тал дээр. За тэгээд засааны тоглолтод бас малгүйш тоо. Нилээ мангар алдаа гаргаад эргүү явж жарад улаа уцаасаа вакцины тарж байгаа гэдэг. Аа чесиг өв тэгээд яг уу бид нар ч өмнө ярьжсэн байх. Аа тэгээд угасаа энэ Европын гүл үмгэдлэр бичдэг экспертүүд хурдлтээ байн хэлсээр байгаа те. Яг ямар пагийг ямар ямар стратегигаар ямар товчлцтыг авчраад тедрэг хэрхэн тоглуулгах гэдэг нь мэдэгдэхгүй байна аа. Гээд те тэрэн дотроо хин гол хийх юм бэ. Гол хийх хүн чинь хээ юм бэ гэдэг асуулт бол л өнгөрсөн оны Лукакуг явуулснаас хойш бол л байнга яригцаар байгаа тийм Тэгээд энэ чинь бол Томас Тёхлиг халагтахаас өмнө жас яригдчихсэн зүйл тийм яг хинг гол хийх юм бай. Каверц өмнө нь ирээд гол хийх гээсэн тийм тэгээд Тэрнерыг авч утсан бас игээгүү. Тийм тэрний өмнөх үед Лукакуг авсан. Лукаку ихний аа таван тоглолтод маш сайн тоглосон. Тэрнээс хойш юу нь бол алга болсон. Тийм ялангуяа нэг гоо ярилцлаганд дараа. Тийм тэгээд араас нь Обмангийг авчирч утсан бас болоогүй. Гэт их чинь югдөгч ингээд өөр босоо топ тоглогч ч юм гол оруулах хэмжээний товлогч нарт өмнө ол зах зээл дээр хавьс бол савр песэн бол сүүлийн хоёр үйлрэл нь ухцсан нь хангалттай хүрлцээтэй нэлээд олон болчиход байна шүү дээ. За сүүлийн чинь хойл хондын Манчестер найт давччихжээ. Гэрч осороо ром шүү дээ тээ тэгээ одоо биффика гэсэн консол консол аам шиг магдчихэлс авах боломжтой байсан байж таарна яагаад тэгэхээр энэ зөв фернанциг биффика гэж харьцаа сайн байсан гэсэн клубүүдийн хооронд тээ тэр юм боломжууд байсан юм яагаад товтлохчих авахгүйсэн бэ гэдэг асуулт бол байнга баглаж ирсэн яг хариулт нь бол инкунку байсан а гэхдээ инкунку гимтсэн тэгээ инкунку байхгүй яагаад гэсэн бэ гэдгийг ч гэсэн битээж том клуб учраас бол тооцоолгол хийх хэрэгтэй байсан ба тэгээд нэг хариулт нь Николас Жакс юм байна тийм ээ аа хайрнт яах вэ Николас Jax-ыг ч юм уу ингээд аа маг туу лалиг үздэг юмс ч юм эсвэл бас ер нь ингээд гоолыг нөхөт даах болов уу гэж одоо бас нileen ярьж лээсэн гэхдээ л маш эргэлзээтэй байсан тэгээд ягаад гэвэл нөө топ төвшин тоглсон жил нь хизгаарлагд маш богино хугацаанд тийм богино хугацаанд аа тогсон тооттойгоо харьцуулахд боломжийн гоолыг үзүүлт үзүүлсэн аа гэхдээ чин бол 2 жил ч юм уу 3 жил ү үзүүлсэ үргэлжлээ ш хагас жил үзүүлсэ үргэлжлээ тэрэнд нь найдад авсан яг ихний хэдэн тоглолтын дараах хэдлэр бол а олон гол боломж юу дэл алдж байгаа тийгтээ яг хугацааны явцад сааджих өгсөхгүй боловч яг богино хугацааны шийдэл нь олохгүй аса бишвэсэн гэдэг нь бол харагдчихж байгаа тийг одоо гол нь тэгээд нэг дуур сарын солилцооны цаг ор ал дотлогч одоо авах гэж одоо зориг хол баг та одоо гайхамар гэхдээ хүн яагаад дотлогч авахгүй байсан гэдэг нь ихэл сонирхолтой санагдаад байгаа тийг зүгт почетино ирсэн ханаа ч гэсэн товлогч ягаад авсангуу вэ? Аа. Тэр нь одоо дутагдал нь бас том асуудал болж байна шүү дээ, тийм. Хинг гоол хэлэх юм бэ гэдэг. Тийм. За, ягхоо юу нэвэл гол юм боломж өдр үүсгэдэг байгаа. Сая Астивилатес энэ тоглол дор ч гэсэн бас голын хэд хэдэн хийчихэр боломжууд ол гаргасан. Гэхдээ гол олгож чадаагүй. Аа. Тэгээд энэ асуудал бол өмнө Гремпотрын үдэж байсан шүү дээ. Гремпотрын Челси боллоо гол юусэн хийж чадахгүй гэдэг голын боломжууд үүсгээд дуусгах чадахгүй байсаар хагаад нэг тэгэр хожигдсаар хагаад грин пот халагцсан. Араас нэрсэн дасгалжуулагч нар ч гэсэн мөн төстэй замыг туулсаар байсан. А тэгээд житийн орол өрлөө. Ирлээ бас л хэвндэл байгаад шүү дээ. Тэгээд асуудал нь яг нөгөө нэг тасалжуудах яахан мэдээж тодорхой хэмжээний өөрчлөлт оруулах жиг байга байга. Гэхдээ яг багийн одоо удирдлага за энэ бүрдэлдгүй бүрдүүлсэн сонголт гэдэг ч юм уу те төлөвлөлт. Тэрнээс бас гол нь болж байгаа юм л да те лампарт дээр юун дээр грампотер дээр одоо дэсербигчд гэнэр бучтэн андар. Тэгвгэд одоо бучтэно яг яаж өөрчилж яах хэв ста ингэдэг агүй хэцүү л айл та те сая ярьсан гүсэн бэлээ бид нарт ингээ олон төрлийн лимонод байна аа г нимгэнүүд байна аа Тэгэхээр өөрөөр усаасаа авчирсан өөрөөр сортын өөрөөр хугацаанд би болдог гэдэг нэг болдож юм шиг баланмал гэж байгаа юм. Өөрөөр хэмжээнд болдог, өөрөөр өнгөтэй, өөрөөр сортын хэмлэмнүүд байна аа, нимгэнүүд. Тэгэ энийг одоо ингээд нэгтгэж тээ нэг сортын, нэг өнгөтэй, нэг зэрэг цагнад одоо болох юм болох хэрэгтэй байна аа, бид нарт хуцаанд жигтэй лэж хийсэн байх л л тээ. Тийм тэгээд угасаа ин Чесиг мөө ихлэл, бучетино хийх тагт талахдах бай гээд гэдэг одоо тийм а хүмүүс одоо бооцаа тавих мөрий мөрий тавих тийм энэ асуугасаа ойлгомжтой зүйл агаад таа. Гэхдээ зүгээр а яадас нэг үлдэх хугацаа ихтэй ах тийм нэг үлдэх хугацаанд юу өөрчлөгдөх нь вэ гэдгээс хамаараа бочитыно зүг тасалж юулах ч борд тасалж юулах ч гэдэг нь олол мэдгдүүл зүгээр ах. Тэрнээс ин чин зүгээр шууд амны зоргоор шууд авчраа л халаад итик юм бол ерөөсөө биш. За зөндөө айхтер олон юм явьж байгаа шээ тийм дэ дийм бүрэлдэхүүнийг ингээд өсө сайн нуцтыг хилдэг шиг олон сорттай байлимаа гэдэг шиг жимс гэдэг шиг ийм олон талаас авчирсан яг аваесад авдагч байж бололтой потенциальтай байж бололтой. Гэхдээ нэгдээд яг одоо цагтаа баг болоод тоглох нь яг тасгалжуулагч төрөн дээр яг өөрчлөгдөөд шууд нэг болохгүй юу гэдэг бас хэцүү тий. Тэгээд яг нэг тасгалжуулагч одоо хоёр төрлийн үүрэгтэй гэж одоо хэлтгэл юм байна л тий. Эхнийх нь яа юу вэ гэхээр а өөрийнхөө одоо хүссэн клумгийг тоглохыг зорих бо요 өөрийнхөө одоо тоглолтын тактик арга барил ямархуу одоо стратегеар тоглох ч байгаа вэ гэдэгтээ зориулж тоглолцтойг авчирч баг бүрдүүлж тоглоулах гэхнийх нь клог бо одоо гвардиола тий тэр магадгүй тий а гэхтээ бас хоёр дах насо байг хоёр дах нь бас хийх ёстой тасгалж юу гэхээр өөрийнхөө хүсснээс гадна одоо багата бага тоглолцоосо тоглолцоод тохирулсан хамгийн шилдэг тоглолтын үйлбэрийг боловсруулж тоглоулахур чадвар гэдэг ạ анчлати ажилоти энэ одоо чихэлв энэ жил реал мадрид 4 1 2 1 2-оор тоглож штэй тэн олвол ажилоти хүссэндээ тийм биш одоо бага бүрлдэхэндээ тохируулж тоглоулж байгаа аа тэгээд сая эргэтийн хайг бас 4 1 2 1 2-оор 2 жил премьер лигийн тойргийн тоглолтыг хийсэн энэ нь бол бас л яг адилхан бага байсан тоглолцоод тулгуурлаад тоглуулж байгаа. Тэгэхэр л дээ тарах сан. Богино хугацаанд угаасан юм тодорхой шийдлүүд гаргаж ууж тоглуулах. Зайлш зайш хувиргацтай тохиолдолд ер нь ол байдаг тий. Тэгэр одоо югдгийг чинь тий 31-р үед бол энэ хоёрын аль нь вэ? Аль нэгийг нь сонгоход аль нэгнийхэн зөвлөсн заагуул гарч идэг. Этэрхи богино хугацаага бод таадах юм бол урт хугацааныха зүйлийг алддаг. Урт хугацаага хараа явах юм бол одоо алдчих. Богино хугацаанда хожигдоод идэг тий. Тэр нь эргээ дарамт талдаг. Тэгэхэр энэ хоёрын огса балансыг нэг үлрэлт даач юм уу баг авч яваад дараагийн үлрэлээс өөр хэн хүснээр тоглуулгах тоглуулах гэж оролдог ч юм тээрхүү зүйлсүүд болвол явдаг аа тэгэхээр 31-ийн яг одоогийн нөхцөлтэй адилд бол богино хугацааны шийдлийг аль болох хурдан олох ёстой гэсэн даалгавар өөр нь баг ирж байгаа хаа тэгээс нь 31-ийн яг хүссэн 8 оноос цөөхөн байгаа х тэгэнгүүт яг нэг үе илүү нөгөө нөхцөлдө тааруулах тал руу арах хэрэгтэй болчоод байна шүү дээ Бүгд нэг өөрөө бол яг нэг тийм өөр нэгсэн хүмүүс маягаар тоглох хүсэлтэй тасалж болох ч гэхтээ. Харин тے одоо төчөтийн өмнө ажиллаж байсан баг гэдэг бид эргэл харъя л да. Испаниолд байсан. Southampton. Тэгээ Southamptonд байсан. Тэгээ Tottenhamд ирсэн тийм. Тэгээ Pressingmen. Pressingmenд төсөө. Pressingmenд бол яг хамгийн яг оргил амжилт бол мэдээж юунд үзүүлсэн. Tottenhamд үзүүлсэн. Tottenhamд бол яг өөрийнхөө хүссэн хүлэмжийг тоглоулсан. Southampton ч гэсэн энэ бол амжилтаа нэг үлрэлэг, хоёр үлрэлэг өнгөрөөсэн, өнгөрөөж байсан маш ихч учтэ аа тэгээд динамик тим тоглолтын хэм маягт багийг бүрдүүлж чадчих шадж байсан тасгалчгүй. Гэтэ пресен жирмендер бол чадаагүй. Одоо челситер бол дөнгөж ихэлж байна гэж. Одоо челси дөрөөс ажиллана илүү хүнд байна уу? Пари Сен-Жермен байна уу? Айгу хэцүү хоёр ажиллагаад байгаахгүй. Одоо Пари Сен-Жермэнд очиход Неймар, Рембапэ, Месси гэхэ бүх ийг онод тэгээд аа бүхоос бахан супер одоо айгу балансгүй баг тийм үү энэ дээр бас яг хэв тийм супер ийго байхгүй мөртлөө зөрүүлээд бахан бас л адилхан балансгүй баг гэхгүй зөвхөн өөр төрлийн л балансгүй тий. Тэр бас нэг тийм хэцүү байна л да. Яг хаваа тал нь олон залуу тойлч юм да. Хайран тий тэгээд уг нь ол хуваар бас харцанго боломжийн хуваар гарсан. Аа ЖС дээр А дуулирлийн эхний 6-7 тоглолтын тоглтыг харахад бол бас улирлийг сайн эхлүүлээ, тэрнээс хаша ертчээрээ явж гүйц систем боломжийн ер нь ол хуваар байсан боловч а гол хий чадахгүй л явсаар л байна. Гол хийхгүй ус болоод олон асуудал гарч байгаа штеп. 6 тоглолтод 5 гол оруулж 6 гол алдсан. 1 хожиж 2 тэнцэж 3 хожигдсан байдлаар 14т явж байгаа. Харин энэ оллег зарцуулсан мөнгтөө хариулахын бол тун хангалтгүй зүйл. Нэг онооны үн их л өндөр байна да. За дараагийн тоглолт юу вэ? А Арсенал, Тоттенхэм. За энэ бол одоо өнгөрсөн 7 хоногийн мэдээч хамын супер том тоглолт байсан. Лондон, Хайдлондгийн дээр бийсэн. Имбриц цэнгэлтэд ягдсан тоглолт. За энэ тоглолтын дээр юу вэ? Харин энэ 7 өнгөрсөн саяны болсон 7 хоногийн чагсаан потэсэн спахан гой дерби нэдэв лээ ш, тэ? А Нидерлаандад АЕК Фенортийн супер дерби эн дэр классик гэдэгтэй хамгийн одоо чухал том дербинуудын нэг нь боллоо. Тоглолт дуусаагвах та тоглолтог зогсоолоо. Тоглолтын 2 дахь гоор уйд 3 тигэр фионорд тоглолтыг тэргүүлээд ирсэн чинь 80 к симфенод бүх юм болоо тоглолтыг зогсоолоо. Тэгээд а Францд дерби боллоо. Paris Saint-Germain Marseille. Тэг. Энэ Францын эх классико гэхэд баг бордхгүй тийм ээ. Тэг. Юу Францаараа ди классик. Ле классик. Тэг. Ди классик ди гэдэг а Мадридгийн дерби боллоо гэдэг ч юм уу. Тэгэдэ олонгой тоглогчтой. Ой үгүй юм байна тийм. Тэгээд тэдний дотор бас нэг дербияс нь бол Хайдлондгийн дерби байлаа. Тэгэдэ сүүлийн 30 жилийн хугацаанд Тотенхэм, Марсиналиг талаас нь юу хоёр хут очсон байдаг. Хамгийн сүүлд очход 12-13 жилийн өмнө 3-2-оор тодог хамаарчсэн. Хар ред напын тодог хайм Арс Венгерийн Арсеналыг талбай дээр нь 2 тигэр хожигддож хаад 3 гол оруулж хожиж хэвсэн. Хожинг жирмэнジネス хийдэг юм уу? Аа, хожилын голыг Гард Бэйл хийж сагч. Женэс хийдэг нэлээд Женэс хийсэн хэсгийн санахгүй байна. Женэс ямар чсэн нэг хойд тал дээр бид нэг амар тэнцүүлдэмээ. Тийм аа. Тийм 3-3 болгох. Тэгвэл тэр өөр тавилын юм. Тийм тэгээд аа хожилын голыг нэг Гард Бэйл урх юм барууд л хийчихсэн. Бас ховор тий. Ховор ховор тий. 16-ын гаднаас. Бүр бүр ховор юм. Тий, тэгээд 10 2 3 жилийн өмнөх осн тогт. Тэгээд гис санагдчихээн. За, тэгээд ер нь бол Тотихам Арсенал хийл бадр юу бол хожлоо ахын бол туу ховор байдаг л та. Тэгээд тогтлын өмнө бол угсаа формыг нь харахад Тотихамд бас олон давуудлод бол байсан аа тэг их дээрэсн 7-оногийн дунд дор тоглөл хийгээв үзсэн давууд л байсан зөвхөн энэ дээр би зориулж 7-оног бэлдэх боломж алд тоодох юмд байсан аа тэгээд тэр ч удааараа маш сайн тогсоо тэгээд аа тоглолтын явцт бүнг эзэмшилтер тоодох юм илүү байлаа тэгээд аа бүмгий илүү сайн эзэмшиж байлаа илүү одоо югд чинь тэг тоглолтын үр дүн аав ий гэсэн ирмэлцлэн одоо тоодох юм илүү байлаа яаж ч дээ А тиймнийхээ чар 2:2 харьцаад байгаа тэнцэж чадлаа. Тэгээд өнгөрсөн үйлрэл нь аврагт л өрсөлдөж байсан, энэ үйлрэлд аврагт л өрсөлдөнө гэж яригдчих байгаа. Клубын тал байгаас а тоглолттой ороо дутхгүйгээр оноо авах нь гэдэг бол маш их үзүүлэлт. Энэ бол дот тамины үйлрэлд бол бас олон хүмүүс бодож исэн шиг ингээд доошо орчих нэ, тийм 8-9 үснэгтийн дундуур байдаг баг болох нэ гэж ярьж исэн бол тэрний яриаг бол саний тоглолтор шууд ницаалаа. Тэгээ тодх юм бол магадгүй топ 4 төрентлөө аргуудны лигийн ерхий төлөө энэ үйлрэлд бол өсөлдөж чаднаа гэдгийг харуулсан тоглолт гэж бодож байна. Аанч ポスタгоглу энэ жилийн топ агуудны бас хамгийн 8 одоо тасалжчдын хоёр бол хамгийн гоё солилцоонуудын нэг бас болсон харагдчихжээ тий. Ти өвнэн австралийн шгшээг өдр дэхийн орход орж исэн штэй. Ази авралжсэн. Ази аврал болж исэн. Австралийн маг дөвлөн би юм түүхэн дэх самбийн салтуу юуди үргэлжлэлгийгэл залгуулсан ийм тасгалжуулагч байсан, тасгалжуулагч аан тийгэд Сэлтик дээрээ бас амжилттай ажиллаж чадсан. Игтээ бас шууд Премьер Лиг дээрээ ийм нөлөө үзүүлнэ гэж аа би лавдаг хөдөө бодаагүй. Тий мангаа нөт гэж юм. Аа энэ үйлрэлдээ ийм том нөлөөш мангаа дараа үйлрэлээс ч юм уу гарах мангалтаа гэж бодож ирсэн боловч аа өнгөрсөн үйлрэлд тоон таар хүм форматын солон тоглогчдыг олвол дэж нээж чадла. Аа тэрний хамгийн гол зүйл бис сум айла, бис сума тоглогтын тэр Юудын 6 7 том нутанд шүү. Гуurt хийж байгаа шүү. Йоо. Ямар аамир бийтэй. Тэсүрвэ тий. Гүлтийн бэлтгэлтэй. Тэ ямар аамир формтэй байна үг гэх нь бол бисумгас харагдаж байгаа. Ямар гоё тойлчыг авлаа гэдгийг сануулж байна тий. Бисуммаг авчаад ер нь бас миний хүн өнгөсөн жил бол байгаагүй да ялгаагүй байсан мартсан. Тэ ер нь сай кайсэд өгч оч жолч яг өмнө нь бисумма байсан. Премьер лиг баг болго халаадчихсан шүү. Харин тий аамир эсвэл. Өнгөрсөн супер тойлч болоод одоо гоё форм олж байна. Да дээрээс нь сонхимын Багийн ахлахч Tottenham Hotspur клуб эн тэлөө 150 дахь гол оруулсан. Бөхцаагийн одоо Мэргэн Бурчин захирлалтанда 5 төлөө 6-ад ороод ирж байгаа юм байна лээ Tottenham клуб эн тэлөө. Яг би тоог нь харсан чинь 4 3-р үрлөө баг орчоор харагдсан шүү. Юу нэг хідэнжил таавалч. 150. Яг дээдх нь бол 150 төлөө тааг гол тоо юм байсан. Тэгээд дээшигэсэн. Тэгэхээр юу нь болов ихний өдрөө нэмээд явахаар л юм байна лээ. Тэ сон Хёнмин гэж одоо Бөхцаагийн Азийн хамгийн авьяастай хамгийн супер тоглогчл гэж бодож энэ даа бий бол. Аа. Одоо тэр нь та марганг уусан баха яг уу амжилт гэдэг байл ээ тийм одоо цом ботчсон л ягдналдааг хуулсан цуглуулсан одоо медалийн тагвар болтол батчсон тагвар хөн байхгүй хаа тийм байхгүй батчсон төх хөн бол хоор тийм байхгүй шүү хаа гэхдээ яг э европын өндөр зэрэгтэй лигт тэргүүлэх клубүүдийн нэгийг ахлаад ийм хэмжээнд нүлээт тоглож ирсэн тоглогч бол уусаа байхгүй одоо энэ ч нэг а яг лидер байвар штэ. Тэрнээс яг хэрэгтэй үед нь гарч ирээд а том тоглолтод яг зөвхөн өөрийнхөө үүргийг маш сайн гүйцэтгэдэг а тоглогч ол биш те. Бүх тоглолтод л лидер хийж, бүх тоглолтод бага бага нуруунд дээр үүрж авдаг. Явчихсэн юм бололж болохоос байхгүй. Тэр их гоё юм а баг штэ. Тэгэхээр сэтгэлд нь баяр штэ. Сяйн тоглолтод нэмхцэл байна. Тэр тоглох юм бол үнэхээр гоё юм а би тэгээд Ангрос энэ дугаар дээр тоот хэмнэл таван тоглолтын гуравыг нь үсэжсэн гээд шилжсэн тийм. Одоо ингээд сайд зургаан тоглолтоос дөрөвдөхи дөрөвдөг тоглолтын нэг үсэлээ. Тэгээд аа маш олон гой залуу тоглолчдыг бүрдүүлж чадсан байна. Аа 15-аас 16, 14-аас 14-аас 15 онооны өвлрэлийн Почеттиногийн үеийн Тотох хэмийг санагдуулам байла байх гэж ирнэ бол харж байна. Яг го төвийн хамгаалтан дээр магадгүй сайжруулт нь бол орох бол шаардлага юм бол байгаа байх. Аа тэгээд Албан төвдөл саар гэдэг бас нэг залуу байгаа. Энэ нь бол аа энэ үйлрэл бас олон хүний хүлээжсэн хамаг сайн тоглохгүй үзүүлж тэгт авяас тэг тоглох шигтэй арай ийм хөлөөтэй байх гэж юм бодоагва. Бисумаг эргэс эргэсэн байна. За тэгээд аа Джеймс Мадисны сольцол бол бас хамгийн үрдүнтэй сольцон бол тод хэмд бол бэжэ. Тэгээд яг энэ бүрэлдэхүүн хадгалаа тоглохч тоглоход гимтгүүгэр үйлрлэлийг цааш өргөжлүүлэх юм бол юу нь бол альч багийг хиний хөнгөч одоо талба дээр нь бол ч чичээр нь бол чадхаар им гоо динамик тий Тэгэад а ирэх үճтэ тодөх юм бол ирэж төржэй гэж одоо хэлмээр байна Тэгэад Арсналын үвд бол яах вэ үдэрлэлийн өнгөрсөн үдэрлэлийн ихний хагас шиг тийм одоо супер уя хатан динамик төр тоглолт нь одоо харах хан орж ирээгүй байна а тэгэад яг үдэрлэлийн өвчт ирэгэд бол сэргэх байх гэхдээ бидний үвд бол бас Югтгийн 6 тоглолтоос хожигдоогүй гэсэн үзүүлэлт бас магадгүй сайн талаас харах үзүүлэлт байж магадгүй чинь тэгээд 14 оно авцсан байж гэн яг Manchester City 18 оно авчиад байгаа учраас 14 нэг цөөх юм шиг харагдаж байгаа ха. Тэгэхдээ ингээд арай нэг жоох өөр талаас нарх юм бол 14 гэдэг бол бас тийм моол моо зүйл тал биш аа гэхдээ хүлээлтэнд л өрхгүй байгаа. Яа энэ. Тиймээ тийм стандарт tochgoод те докторсон те. Юу н одоо энэ сити л ливерпул ингэж сүйлийдэн жил нэг онооны зөрүүтэй өршөлтдөг ус өмнө нь өөр цаг үед бол эхний 6 тайрật 2 тэнцсэн бусдын дэрн хоццоо хийж яхад те. Гэхдээ хин ч дөө аврагт л өршөлтөх бага л гэж бодно те. Эсвэл сайн хийж яаж ивэ гэдэг юм. Тэгэхэд одоо бол аль хэдийн ингэл иргэдч мэр хэлчихээ юм ямар хот чоо тий хитэн оноо олчоо яг тий ч бодоод тий одоо дөрөв оноод өгөөл нэгдэж одоо мууха том даалгаварлаад байна шүү дээ яа арай л амар л байх юм л тий тээ за тэгээд энэчлээ а тоднем хамгаалалтын дээр яг нэг гол нэмэлт хийсэн нь бол мики вандвенисэн тэгээ их сайн тоглож байгаа за одоо кристиан ромеро стандарт одоо сайжулчих юм болов бас болон тэт мэнгэн боловсож байгаа хийтэй тий хэдийн чадвар таарахч гэсэн за тэгээд А мэтэс нас гадна бас нэг гой 8 өнөөдөр өнөөдөрхийн энэ тоглолтод гараанд грсэн Бреннэн Джонсон байна. Уэс тоглогч, Уэсси Шэогийн залуу тоглогч, метр 86-тай вингерч өгөрний тоглогч. Маш бүйрэхүү. За энэ Бреннэн Джонсон бол бүр 50 сая паундар ирсэн. Тэгээд анч посткоглогийн энэ зүний бол хамгийн гол 8-ын үсэн гэж байгаа. Яг өөрөхийн хувьд болол хамын зөрсөн үнээс энэ ч учраас маш өмтэй ирсэн Вэйсин hmm. Шуагийн за тэгээ яг о энэ тоглолтод хэр сайн оролцсон юмэдггүй. Гэхдээ энэ үйлдэл бол Брэнен Джонсон бас нэлээд чухал тоглолт шүү дээ. Нэг байх байх Сонхёмийн Котлешевский за тэгээ мэдээж одоохийн өөрөө гэдэг ингээ жигүүрийн тоглолтын дундаа бас сэлгэх тэгээ том одоо юу нь болох лоо гэж удаж дэн одоо шин зүс болох лоо гэж удаж дэн тий. Тэгээ ялт чи өнгөрсөн үйлдэл их сайн байсан шүү дээ. Ноод ингээ Форестд тий. За тэгээд Тоднемын хувьд бол Арсеналын хувьд ийм супер тоглолт болсон. Хоёр яраар дерби тоглолто болсон. Гой тоглолт болсон тийм ээ. Нилийн супер тоглолт боллоо. Хоёр яраар тэнцэлээ хойлоо оноо хуваагаад тэгээд хойлоо 16-16 оноотой. 16 тийм ээ. Хойлоо 16. Ошиг 14-14. Тийм 14. Хойлоо 24-4 хожил хоёр тэнцээтэй. Тийм ээ. Хойлоо адилхан юм. Тоднем 5 гол илүү гол оруулсан. Арсенал 1 гол илүү баг алдсан гэсэн. Ер нь бол нэг л ойрох юм. Гол байгаа. Тоднемд тээ арай илүү явж байгаа юм байна. За тиймд Ньюкасл нэг сонорхолтой рекордыг тогтаасан. Шэффилдиг бол одоо талбай дээр нь өста бот нэрсэн 8 тиг ярцада боолоож авсан. Энд тоглолтод бол одоо Ньюкасл 8 өөр тоглогч гол хийсэн нэг юм сонорхолтой. Одоо ер нь бот нэрсэн бот нэрсэн тоглолтуудад бол их ихтэй тогтлогч юм уу те? Олон гол оролтой тохиол байдаг бол. Энд дэр бол Шон Лон Стаф, Дамброн, Свен Ботманд, Кален Вулс, Антони Горд, Мигель Алмиро, Бруно Гемэрэс Александр Исак гэсэн 8 өөр тоглогч нэг тоглолт орууснаар Премьер Лигийн түүхэнд бас нэгэн рекордыг энэ өөр л их тийм үзүүлэлт байт юм бааса. За ер нь ховор бах тийм. Яг нэг зүүн Робинчumo сөүлгдэнөө хайт Робин зарим нэг тийм одоо ганц хоёр багны хитрхээ цорцсон олон жил ялдаг багдлыг үүдэд арай л магадл тохцоо. Тэрс топ лиг. За топ 10 лиг болчих шин байхгүй бах. Ер нь хизүүдэн ч одоо тийм шэ 8 өөр хүн нэг тоглолт ахгүй тийм 10 тийм бүгээр дуусан тоглолтос байдаг л тийм. А гleftrightarrow арай 8 өөр хүн те хүмүүс бол их л хооррах гэж байв л мэдгүй нэг хоёр байв л байгаа хطاء Тэгээд яг нэг тоглоомор төгсөө швч Никкашлын хин сүлд болонгийн цохилт болгож байгаад нэг попиг оруулахгүй гэх Тэгээд тэгээд шефэл Тэгээд яг энэ тоглолтос өмнө хамгаалтнаас тийм муу байгаагүй л дээ шефэл Ягд чим Тэгээд нэг ингэ анхаарал алдаад Тэгээд тоглолт нь болохоо очихор тэгэл а гол урсчтыг юм талаас байгаад итэгш читээ яг нэг явжгаар яг тиймтэй тийм л альтан бид ч одоо том дээ юм шүү дээ тий арай премьер лиг энэ хамгийн юм рекорд боллоог юм рекорд бол 9 тийг хайтаад байдаг талбай дээрээ ихтэй нэг сонирхолтой үзүүлэлтээ дингэш бут нэргүүлчээд хариу тоглондор хочоод итсэн шүү дээ ер нь сэтгэлзүүс нөлөөлтөх тий нөлөөлн тий одоо жин одоо хамгийн сүүлийн шиг дөнгөрсөн жилийн шиг шүү дээ гэж шифлтэл тал бас дараагийн тагтлал дээр сэргэж яг бас хариу авахгүй ч очон шүү дээ. Уурын амсгалшаал өөр мэрэгчлийн тоглогчтой байсан арайчтын ч 8 тэгэр очод нэг юу өөдөө ингэ л тэ. Дараагийн тагтлал нь West Ham талбай дээр юм байна. За бас эвгүй тэ. West Ham ч дുണ്ടд жагудтайга бол оноо саавдаг ч тэ. За West Ham гиснэс зур тавцанд орцгоо Леверпул 3-1-ээр цаадад West Ham-иг болгож авсан дахиад комбэк хийсэн санагдчих нь би бодсон аагууд тэнцээ дарааснаар 2-2 аа тэнцэж байгаа дарааснаар 2-2. Дахиад комбэк хийгээгүй юм чи. Аа за за. Тэгээ энэ тоглолт энээр яг нэг стат харсын гэсэн чинь Челси, Арсенал, Леверпул, Ньютн, Юнайтед юусноо, Тоттенэм биш нөө Юнайтедсэн баг. Аа дөрөв одоо энэ топ багийн эсрэг карьер талбай дээр нөжиж байгаагүй. Гиснэс статистик байлаа. Дэвид Мойс Бүр ерөөсө пүх бүхн премьер лиг ин карьер да. Эвертон, Манчестер Юнайтед да тэгээ нөөдөнд юучлээ. Сандерлендэд ажиллаж байсан санаж байна. Тийм байна. Тэгээс сүүлд Вестэмптерсэн, тэг. Тэг энэ багууд та бүддээр нь нэг та ерөөсө түр за ямар ч Ливерпульч байсан. Нэггүй юм санагдав. Тэгээд дөрвөн багийн эсрэг бүр ерөөсө карьер дэ нэг ч тоц жоо талбай дээр. Талбай дээр нь шээ талбай дээр нь зочлоо тоглох та. Тим нэг сонирхолтой статистик байна лээ. За тэгээ мохамед Салах. А 15 тоглолт дараалж гоол оролцсон гэсэн одо нэг төрлийн рекордт толт тэнцсэн. За мэдээж 45-го тоглолтонд дараад гол оруулсан тогтч бол Джейми Варди байдаг. Премьер лиг төрөлтөгийл бол одоо Джейми Вард үнэхээр бүр гайхамшиг шиг бүтээсэн. Үнэхээр тэр шиг супер формтой тоглогч бол үнэхээр ховор байдаг. Тэгээд Мохаммед Салах холын 45-го тоглолтонд гол оруулагдчихсан 45-р тоглолтонд голын оголд одоо шууд удаар оролцсон гэдэг бас юм одоо амргу статистикийг бүрд тогтоож байгаа юм аа. За Дармын нүүний сүүлийн 4 тоглолтонд 5 гоолтой За тэгээ дээрэс нь хоёр үлээ ассистент байсан mm баха. -hmm. 4 тоглолтын 4 голтой, 4 тоглолтын 5 голтой л нэг юм хөө. Аа, ер нь бол нилэн мундаг бас форм а олж байна. Yeah. За тэгээд яг гол оруулсан. Jad Bouwn бас ер нь нэг талаас гол оруулсан. Тэгээд энэ үйл хэрлийн за ер нь сүвлийн нэг хоёр үйл хэрлийн английн бас тодорхой хэмжээнд тутун хөдлөгдөж байгаа тоглогчдын нэг байж магадгүй. Одоо өнгөрсөн жил Premier League-т бол бас өнгөрсөн жил уржнын хоёр, ялангуяа уржнын Premier League-ийн шилдэг тоглогчдод бас өршлөлдөж ирсэн тоглогч. Тэгээд Jad Bouwn бас яг го нэг топуудаг арай барааг ухаан. За энэ тоглолтын дээр анзаасан зүйл байнуул Ливерпул одоо ингээд Премьер Лиг өрөнд хамгийн гол тоглолт хажигдаагуу тоглолт баг явчих тэ отаг юм байна л. Тэгээ хамгийншвэл Брайтонд очсонөөсөө шаж. Тийм нөгөөд л ярьжтэй. Тийм тэгээд аа яг хамгаалалт бол бас нэг тийм бас супер бейс шиг ол өшө байгаа л да. Аа гэхдээ ямар ч өсө а дотлоон дээр бол аа маш жигд олон төрлийн аюултай тоглолцол байгаа учраас ингээд голын боломжуудыг үсэх чадаад байна гэж юм бол харагдаж байгаа. Тэгээд аа Darwin Nunez-ийг харах юм бол сүүлийн аа дөрөв тоглолтоос харах юм бол 6 гооног Liverpool-д авэтрилээ. Аа. Хоёр ч тоглолтод оо хожилын гоолыг ол оруулсан гэдэг бол маш чухал үзүүлэлт. Тийм. Тэгэхээр энэ үйлрэлд бол ангерсэн үйлрэлийн Darwin Nunez оо биш байнаа. Аа. Чухал тоглолтууд дээр хэрэгтэй гоолыг ер нь бол баг оруулах юм биш үү гэсэн байдал байлаа ажиглагдчихээн. Тэгээд нөгөө Мохаммед Салахын аа илүү оо нэг чанартай аа тэгээд ухаалаг тоглолтууд нь бол өргөлжилсэн хിവэрэ байна. Тэгээ өөр дээр бүм хөтрөх уяахгүй байна. Хэрэгтэй үед нь хэрэгтэй газраа дамжуулалт өгч чөөд байна. Аа тэгээд зүтгэхээр байх юм бол зүтгэжээд байна. Мэдрэмж ихсэн тийм. Тэг юм нь бол байнга зүтгэдэг гэсэн бол тиймгүй зүтгэж байгаа болоо татж цогсоод өөр энэ тоглогчтой бүмгэ дамжуулалт автлагыг нүгэтллийн чиглэл рүү явуулдаг юм аа тийм. Тэгэхээр энэ энэ чадвар нь энэ үйлрэлд олол нь хээр супер байна. Сайвэстэн дээр ч гэсэн энэ даажиг лчихжээ. Аа. Зөв зовохгүй тоглодод нэгсөөч нэг талаар багтаа хэрэгтэй дэрээс тийм. Э За да тэгээд дэрэс бас яа юу байдаг л баталгаа нэг хувийн одоо мэдээж амбиц гэж байдаг тий хувийн карьер олон гол оруулах ч юм уу мэдээж төвтөгч юм тий тэднэрийнхээ бас нэг тийм танцсан ч гэх юм уу бас тулаад нэг оргилө мэдгэрсэн баг л та тодорхой юм жинд тий тэгээ одоо 30 гарчлаа бас нэг тийм өөрчлөлт болов мэдээж урж байгаа орж байгаа баха тушлах талаас бол за премьер лиг үуд ингээд бас олон соногталтаа тоглолтуудтай юм А тайрг байла. Киснес лутэн тав анхнахаа анага авсан байх. Нөгөө нэг жижигэн цингэлттэй. Вулрамттайг үлээж аваад. Нэг өнөө. Яг яах вэ? Эвэсээ те. Вулрамтнаас нэг гүн хөөгцөн штэй. Тэгээд тэрний ач хэр нь ол оноо гавла. Тий. Гой гой. Тий гоё штэй те. Тий гоё. За, лалигро орох уу? Тэгээ. За ла лиг за ла лиг ч тестээ амар олон голтой тоглолтуудтай ийм арай тойрог болж өнгөрлөө ер нь бас яг ийм олон голтой тоглолтууд нэг тойрогт бас гоур өгдөг шүү дээ гоор ээ тий тий за широна майорка 5-3 за альмерия баленсиа 2-2 риас седад хитафе 4-3 барселона селта виго бүтэн комбек хийсэн 3-2 за тэгээ атлетико мадрид реал мадрид 3-1 атлетико мадрид 3-1 гэр болсон за ийм нэг а супер тоглолтууд боссон лалигийн тойрог нэлээн өвдвчтэй. Яг нь Герман лиг бүнцлэгдлээ юм хүү. Үрдэн тээ их see. түгэмэл харагддаг. Тэ. За энэ удаа долоод Испанд байж таарлаа. За Сосиетадын товчлон дуртагт энд купон нэр үнөхөр супер байна. Ойр сабал угасаал гой тоглолч, гой тоглогч формалтан гой байгаа гэмтэлгүй. Баранеч гой байгаа гэдэг ч юм уу. Прайс Мендес үнхээр супер юм би. Прайс Мендесийг 18 онд ч ихшэд анх дуудагдчихсан 21 он дахиад дуудагдсан тэ одоо бол багы дуудагдд болохоор санагдаад шүү ер нь Price Mendes шиг юм оо бүтээлч creative гэдэг одоо хин ESCO олчих шин яг гоо битест их сайн бага л да тэн ESCO шиг нэг тийм гой бүтээлч дуудагч хэрэгтэй байх юм бол Price Mendes гэж бодож за харин хамгийн сүбэр байгаа нь бол Dakfonos Kubo байлаа Kubo бол энэ үед хэрвээ энэ форма хадгалж чадхын бол зөөгт юм концерт дуустал одоо үлдсэн нэг 7 8 сарын 6 7 сарын хугацааны нэг талаас илүүдний информтой тоглоход ер нь бол аа илүү таага топаг руу явахаар одоо дээрсэн авралын лиг тоглоно шүү дээ. Сайн тоглосон. Тэгэхээр авралын лигд сайн тоглочихсон бол кубоо ойлголт том бог руу явахаар уу шүү гэж бас харагдаж байгаа. Тэгээд сусэдадад бас үнхээр сайн байна. Энд аа тэгээд кубоогийн ингэж тоглох цаг нас болцсон л доо. <coughs> энэ олон үйлрэл сүүлийн 3, 4 үйлрэл бол ай юу өндөр хүлээлттэй харсаар л байсан тийм. Тэгэхээр яг нэг бүр муутаа болоо мөртлөө бүтэн удаан хугацаанд гол нь тэгсэн чинь тийм байхгүй. Энэ үйлрэлд бол үнэхээр сайн байна. Тэгэхээр угаас ингээд инкиг бол олон оо фенүүд хүлээж исэн. Тэгэд сонирхолтойход КУП 15 онд Монгол төрж тоглож исэн шүү. Тийм ч тийм нэр 16-аар орлох насны шигшээгийн хүүхдүүдтэй тоглож илаа 2015 онд. Тэгээд ийг тодорхой албан битрээд ахтамд байдаг а авизлык зөвхүүхэд одоо ирлээ гэдэг. Тэгээд мөнх хэрэсс ялгарх химжинд болл бэйсэн а тэгээд тоглолт нь болл мэдггүй л авал. Тухай бит болл шгшэгийн засгалжуулагч хэссэн бойко хийх гэдэгчээс а яг уу Монголын шгшээ ингэж олон тоор хожигдлоо. А гихтээ нөгөө таа яг Монгол улсад и мөндөр химжиний хүл өмбгийг тоглосон Монгол улсад босон тоглодоос хамгийн өндөр химжиний Хүлэмжийн стандартыг харуулсан баг бол энэ Японы 16 насны шгшээ багийнхан байлаа гэж хэлж ирсэн. Насд хүрсэн шгшээдэр хэлэхгүй шүү дээ. Тэддрийг оролцуулад шүү дээ. Тэд хэдийгээр яг гоё тоглогч болжсэн ч гэсэн яг түр Японы 16 насны шгшээгийн стандартод бэйсэн баг байхгүй гэж байгаа юм байна. Өөрөөр хэлэх юм бол тэр Японы 16 насны шгшээ баг өмнө Монгол ирж иж тогложсэн бүх багуудыг хожих хэмжээний хэмжээний баг гэсэн үг байхгүй гэдэг. Копэрж тоглож илла. Тэгээд Монголын шгшээт тойроглоход а гол ам дамжуулагчд өдри үгч байсан санагдчихвэ. Өөрө гол хийсэн санагдчихвэ. Яг толтөгч аар 18-ын байрлал тоглолдог. Ийм хүүхэд ирж байсан одоо тэгээд Европын топ хэмжээнд бол тоглож гинэ. Тэгэхээр тухайд бол 16 насны шигшэгийнхэн бэйсэн залуучууд Копа тэгж шүү. Тийм шүү дээ. бас гоё tie. Ингэж өндөрт төвшин тоглож гинэ шүү гэдэг нь хэлмээр байна. Тэгээд энэ үйлрэл бол онцоо сайхан гоё иклүүлж байна. Яг энэ нэрчээрээ тоглоосоо гэж бодож байна. Аа тэгээд хүсэж байна. Тэгээд аккийчимөө а тоглолт явцсад удирлын явцсад формал бити алдаасаа тэгээ аваруул их тоглолж учраас сайн тоглолцоо тэгээ хэлээгүй өөригөө харуулаасаа гэж бодчих. Тэгээд бас нэг юм байгаа шүү дээ Аз хүмүүс бас бас хоор нэг ялга зү хаад тээ зү хаадс тоглолж сайн тоглол гоё урамтай байдаг цанаасаа л нэг гоё байдаг. Тийм. За тэгээд Копоргоотос мундаг байна. Тэгээс Sociedad ус инжи Санбант гээд аа басаа явасагч натчих. За Barcelona, Sevilla, Sevilla бол ер нь Европын топ багуудад, за Европын тэмцээнд байнга ордог гэжсэн, Орсын үедээ топ багуудад. За тэгээд дээрэс нь ялангуяа Espanyol, Real Madrid, Atletico Madrid, Barcelona гээд Sevilla ч юм уу. Топ багуудад та маш одоо их том лай болдук. Бүгд энг их нь одоо толгоны өвчн болдук те ийм одоо чанд дуу цанг баг ти маш сайн тоглоод. За тэгээд эхний 19-р минутанд гоол оруулад 70-р минутанд гоол орууллаад энэ ч одоо Барселоныгийн тэр нэг олимпик зэглэгийн Манжик гээд байгаа тэр зэглэлтэй тоглосон тоглолт. Талбай дээр нь одоо 77-р минутад хоёр нтиг болгоод ингээ хожио одлоо бадаа тэмдэглэх нь холгүй юм байж гисэн. За тэрэн дээр тэгээд 78-р их минутанд Лиондоски, Лиондоски гол хэлсэн. 83 дээр 2-2 болгосон. 81 85 дээр юм. За ингээ 2 гол Роберт Лиондоски оруулад 89 дээр Жо Канселу гол оруулж энэ тоглолтонд үлдсэн. Хожил авснаар Барселона. А Испани Ла Лигиг юу яагаад эхэлж байгаа. Тэргуулид эхэлж байгаа. 2-2 баг. Жирона маш сайн байгаа. Жирона юу та Широно ч төтчлөө жорооно ч аавгүй. Хойцом Америко гээч тэнцээд дээц зүгэж байгаа ш. Широно ч 16 оноотой бац. Зэрэг гат тийм сүлд хоёрыг бол алдсан ш. 5 1 гээч гат хоёрыг болоод 5 3-аар хоцсон. Тийм тэгээд Широно ч бас алж байгаа. За ингээд Широно бас 2 тэнцүүлээд тэргүүлээд ард нь реал мэтэр 1 онооны ард. Аа явж байна. За тэгээд энэ хоёр жовогийн одоо сдэв бол бас ярэл болж байгаа юм л да. Энэ жилийн Намны цагаан ха мэдээж Барселоныгийн салгуугийн асуулт за Феликс Канселоу хоёрын күл... өмнө үстэйх клубид байсан асуудалтай байсан учраас нөхцөл нь гой бүрдээд зөөлөөр ирж тарж байгаа. Гэвч яг нь бол хөлбөмбөгийн супер гэж яригддаг. Энэ хоёрыг супер тоглогч ялангуяа Канселоу төөрөө батлсан. Бодос супер хэд нэг хэрэгэлцэхгүй байна. Тэгээд <cariar> ийм супер карьертаа хоёр тоглогч том багийн хооронд зөөлөөр өн гэдэг маш ховр байдаг. Яг байдаг. Гэтэл ховр те. За тэгээд ид үйдэ гэж хэлж бол. Нэг нь ид үйдэр үүг орж байгаа нэг тэдэрэв. За Феликс А персоно дэвснесөөс 3 гол 2 ассист өгсөн байгаа юм байна. Гулан 3 гол оруулж 2 ассист өгсөн байгаа. Эхний 4 тоглолтонд. За Жо Консело өвснээсөө эхний 4 тоглолтонд нэг ассист 2 голыг оруулчихсан байгаа. Аа. За инхээр энэ Барселоны клубд энэ хоёр бол одоо ямар хэрэгтэй чухал наймаа болж ийн вэ гэдэгнийг нэгдүгээр харагдчихын 2 дугаарт энэ хоёр талд ч өөртөө нөхцөл нь бүртгэхийн бол ол ямар супер тоглогч төг гэдэг бас ялангуяа Феликс хөөд. Яг Конселодор хүмүүс баг эргэлтж байгааох гэж бодож байна. Ямар супер та бол шүү гэдэг бас харуулж байгаа болоо гэж бодож 20-д л маш том бода ялгаа үүсгэж чадчихна. Аа тэгээд аа энэ ёог борселоныгийн довтлооны олон талт байдлыг бол филипс улам нэмжиж ин л да. Тэгээд аа өмнө нь аталком метрэд байхдаа бол төдийлэн сайн байсангүй. Аа тэгээд челсид бол бас тар хун 6 сарыг өнгөрөөсөн. Аа гэхдээ бом бүх эзэмшил төр хамгааллах товтлогоолсон ийм одоо хүлэн бүхт бол хамгийн сайн зогтсон тоглогч юм а гэдгийг бол ултрлийн барсилонаас ихнийд н тоглогч нь хангалттай аруулж гэн өо ялчгүй шал өөр үлээ флекс бол тэгэдэ ултрлийн явцад та ултрлийн төгсгөл хэдр лүү бүр л илүү гоёлоод эхэллээ чи нүнгэж эхэллэн штэ тэгэдэ а одоо яг флексийг баян гаах нөхцөлгүйгээр зөэлгээр авсан тэгэдэ яг энэ ултрлийн амжилтад өнгөрөөчих юм бол марту Барселона ти чүтхгийг од үгсэхгүй л ахчих бод учраас авах гэж. Яг нь одоо нэг докторта сайн тоглоод байгаа болохоор энэ үрийг хэрвээ ер нь бол лапорто авчих гэсэн хүсэл байгаам шиг байгаа юм шиг байна. Тэ. Яг го одоо эрт байгаач гэсэн. А тийм хэрвээ авахар болох юм бол яг одоо зөвхөр шуум явж байгаа мэдээллээр бол Жо Феликс 80 саяын үнэлгээ тавьчихад байгаа юм билээ. Атлетико модрид. А тийм Жо Канселууд бол 20-25 сая еврогийн үнэлэг болол тавьчихад байгаа юм билээ. Ситигээ хөөт бол. Аа тийм. Тээ. Тэ бааш тээч жоо канселууд. Тэ канселууд бол тэ энэ ч одоо 27-нд байх ёстой тийм 28-нд өчтэй үстэй тийм. Гайгүй хаа бас 95-аасаа наагдаад байна. Тэ тэгвэл гайгүй шүү дээ тийм 28-ндээ гүйдэг ч. Одоо триппер энэ триппер хаалдаг кал вокер энэ триппер тийм 30 гүзэн алж шүү дээ. Тэгэхээр гайгүй баа. Аа. За тэгээ персоныг юуд бол толглох асуудал шийдэгдэт гоё. За хамгаалтын үед бол күндээ 12 12 гимтэл бертэлгүй ер нь их саан товолж байгаа. Тэгээд Кристиансен күндээ Каселу гэж, ерөөхдөө Алосоо гэж тоглосон. За гэхдээ Алехандро Бальдегийн хийнтер бол 10 хийнтер бол байгаа. Тэгэхээр бас хамгаалтын сонголт цайтай байгаа. Одоо харин Шавид бол им гой толгоны өвчөнтэй байна л да. Яаж ирэв хамгаалтын сонголтод тэ канселу үрчин супер угасан. За Алонсог од яг заримдаа тоглол нуусаа балди үндсэн сонголтой. Тэмүү төвийн амгаалагч наар 3 тогтч хийх нь сонгох бай гэдэг те. А Күндэ Арохо хин Кристинс 3-лаа супер байгаа. За Арохо ол ганц юм өмнө нь явжсэн гимтчээд бай. За тэрний Систоц бол ер нь супер байгаа. За төвөнгөд бас нэг толгоны өвчин одоо төв хэсэг дээр байсан те. За Дэён үнэхэр супер ээ та хэрэг гав биетри хингээд гүндөө онгээ ороод ирэнгүүт гол тнийн сонгох вэ за роми голдоо одоо юу байгаа даа учраас 6 дэр маш сайн байгуучаа суулгах гэдэг зүйл байна те За тэнгийн тэр идэг аль болов. За тийм. Ингээ гурван байр, хоёр байр дээр толгоны өвчтэй байсан мэл нэмэгдээ тоталцоо нь сайн болчоор бас дахиад ихийм хэрэгтэй толгоны өвчн болж юм л та. Феликс ийм сайгав байгаа үед одоо хэнийг нь суулгах вэ гэдэг ч юм. Одоо Ферран сууж таарж гэн тэ. Ламин Ямал үнэн хэр супер бай зарим тоглолтод Рафиня сууж таарх нь байх гэдэг ч юм уу. Басим гой толгоны өвчнө тест болж байна шав. Тийм хариулт. Тэгээ ийм бэрлдэл түүнээр одоо амжилт үзүүлэхгүй бол болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Одоо энэ бол доод хамгийн бага стандарт нь бол одоо юм шүү дээ. Аврах тийм аврагт л өршөлтөх болол хамгийн доод стандарт нь болж байгаа. За одоо хамгийн одоо бага стандарт нь юу вэ? бага л ла лиг төрүүлчихтэй. Ла лиг, Копа дель Рей, Аурго дель Рейгийн шүгэний төрөө. Өөртөөх xmlns нарт бол тийм. Мэдээж бас инүүд бол бас төрүүл хийх хэрэгтэй. Тийм дээш л. Тийм дээш л хүлээхтэй. Тэрнес дээш гэсэн үг тийм. Тийм, дор хаяж тийм. За, гэхдээ бас эрг гой ихэлж байна. За, тийм Роберт Лемандовский. А бас Формула 1 супер байна. Нэг хэсэг бол бас Форм болохгүй байсан. Тэгээд аалаад ихсэн. За, Атлетико Мадрид, Реал Мадрид. За Атлетико Мадрид энэ талбай дээр хүлээж авсан тоглолт. За Атлетико Мадрид бол өнгөсөн тойрогт бас одоо сүрприз гэж үлж хийж болохоор бол хожигдсон. А Валенсигийн талбай дээр энэ жуул бол өнөхөө супер явж байгаа гэдээ ер нь бол Валенсад хожигдцэн. За тэгээд ер нь ийм том тоглолтын өмн Валенсад хожигдцдаг одоо яадгийн болдоо Реал Мадрид чинь Кьюд беллигийн мундаг байсан. За гисэн ч харин эсэргээр бүр хамаагүй илүү тоглоод хожиж байгаа харагдсан. За дэрэсэн бас Vinicius гэмтэлтэй тоглоогүй тийгсэн. Одоо нөгөө нэг даймондын хүнд одоо 10 дээр нь เบлленгем тоглоод урд нь винесиус Родригоор тоглож ирсэн бол энэ удаа винесиус баггүйгээр Родригоо เบлленгемээр бүр урд нь тоглоод ард нь одоо Тони Кросс, Камовинга, Валверде, Модрич гэж одоо юу таах тий. Тогсон тий. Тий. Чуманыг гаргаагүйсэн л дээ тоглолт нь тий. Аа харин я хоцгор чуманыг бас гаргаагүй сонголттой л сонголт санагцсан. Тэгээг энэ тоглолтод олул чуманыгийн орлох үүрэг нөлөө бол хамгийн их байсан л да. Босод одоо илүү тод толгоор чиг хаах самболагчтай харьцуулахад. Тэгээд аа 2 дуурын дундуур Камавингага очиманыг ол оруулсан. Тим солилцоо хийгдсэн санагдчихвэн. Гэхдээ ягаад очиманыг гаргаагүй юм бэ гэдэг асуулт энэ нь гарч ирж байгаа. А тэгээд дээрэс нь энэ урт үлрэлийн хуцаанд яал Мадридын толгоог хин авч явах юм бэ гэдэг бас асуулт. Асуулт энэ дэх банг Беллингем бог а хийхгүй штэ. Тэг мэдээж мэдээжтэй хичнэ супер байгаа ч гэсэн. Бай Бэллихэм бол гол ихэнх. Сая юно Бэрлин дээр Бэллихэм бас 10 минут нэг гол хийж байгаа шүү дээ. Тэгсэн. Тэгэхээр бүтэн үлрэлийн туршид бол арай тэгж чадхгүй байх. Тэгэхээр ядаж оо өнгөрсөн үлрэлийн оо Бенземагийн 25 гол хэн нөх хим бэ гэдэг асуулт бол хувааж л нөхөлт. Гэтэе яаж нөх хим бэ гэдэг аягүй том асуулт. Асуулт баах шиг байна те. Тэгээ юуни Винесиус Жуниор гимчүүл яах, Родриге гимчүүл яах гэнгээ тэг. Дотлооны сонголтыгаар харагаар сая юу хязгаарлагдсан байна гэчлээрэл. Ата ингэж л оджсан л та хэрвээ давтлагч авахгүй болвол хоселууник 10-р гол нь шээ тий. За ядаж томдж баг үдээсэн юм оо доор баг үдээсэн. За тэгээ Алаба голтой байх, Фелпи, Видрико, Валберт голтой байх. Гэх мэт тэ одоо юг тий модерж тодорхой юм жигээр 5 6 гол их тий. А тэгээд Родриго, Винисиус хоёр нь өөрсдөө 15, 10-аас 15 гол. За магадгүй Винисиус бүр 20 ч юм уу тий. Тэгээд Бэлленгем нэг 10-аас 15 хоёр ч юм уу. Ингэж ий одоо гурван тэмцээнд Банг аврагт л өөрсөлт их хэмжээтэй л бүркгээ даа л та. Би бол Валвертээ Алабаойрыг уулан голтой тавьчих ч гэдэй. Ер нь бол нэг уилэрлийн за Валвертээ бол 10 10-аас илүү чих потенциалтай. За Алаба бол нэг 4 5-аг бол одоо чухал чухал үед хийчих гээ гэм тоолчих ч гэдэй. Тэгэхээр тэд нарыг л одоо ашиглах юм болов уу гэж би бодож байна. Түүнээсвэл хитцэх бах те. Ти гол нь энэ зүүн чихэлвэл те Бенземаг явуулаад товлагч аавгүй. Супер хэмжээний товлагч. Супер шир ер нь дундчаас дээр шимжэн товлагч те. Чезело бол л А тос дундаж хэмжээний товтлогчтэй тийм. Тэрнээс Жозе Лугос илүү дэжээ. Төвшиг гэсэн товтлогч наавыгаанаас аюу сануралтай байналдаа ер нь болоо. Тэгэд Эмбапе гэдэг зуралцсан нь ер нь лэ болчих уу яа ч үгүй. Ер нь л авч хүнслэод байсан шттэ энэ зон. Тэгээд нэг авчигэд одоо юу гэдэг юм мөнгөө гаргач чаар юу ачих гэдэг. Одоо босгүй болчиход байх тийм. Хитгүү үнтэй орчиход. А тэгснээ орондоо 50 сая зам зүгээр хэдүүлээ жишээ авъя л да. За консолромын шиг за 60 саяр гэж боддоо зүгээр жишээ тавьчих юм уу тийм. За 50 саяар авчдаг Төвгүүд дараачлан 150 150 саяар Мбаппыг авах хэрэгтэй болонгууд нөгөө 50 саяар авцгаамаар шийдвэл сулрах хэцүү үгүй хэцүү болж байгаа гэдэг тийм. Нэг ийм абсолюттой болчих. Тэгээд яг Мбаппыг одоо Аваа Гүн Реал Мадрид додгоо хэмжээнд төслээ болоод байна уу да гэж би бас бодогдоод энэ шүү дээ. Эсвэл Мбаппыг авна гэсэн авна гээд авч чадахгүй яагаад тийм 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 авна гэж авч чадахгүй байгаатаа бас нiläэ болоод байна уу да л гэж. Тийм бодогдоод байна тийм. Тэгэт юу гэдэг чинь төүр урап ин бостал лигуудад тоглооны сайн тоглогчид ирнэ бол байгаа шүү дээ. Тэгээд бас зүү mm эмбапиг -hmm. лав н гэсэн хүлээлттэй тэрэндээ ингээд уягдаад бас байгаагаа бас нөлөөлж л байгаа хэрэг гэж боджээ. Тийм одоо югдчих ин жил 100 саяар дотлогч авч байгаа бол дараа жил эмбапиг ота авчираад хаан тоглуулхаа тийм шүү дээ. Тэр 100 саяын дотлогч хааш нь явуулхаа тийм асуудал гараад гэдэг чинь юм аа тийм үнэнд чинь ямар санагтгүй те. Бас н хитц асуудал яад мадридийн фенүүд ма сонсож байгаа бол бас энэ нэгчлэлийн талаар сэтгэлийн хуваалц тач. Яг нь фенүүдэд ямар байдаг вэ те ингэ за мэдээ ч папак агуулга бай өө айлгомжтай. Тэгэлгүй ингээд одоо чи 300 баг дараалж байна 3 400 те. Ингээд ер нь 18 сарын декембер сар шилжлээд тесттэй бага л те хөдөлж байна те. Тэнгүүт чи энэ шош одор ял энэ пен яхаа имбап бенцэм болоод байсан болохоор болж. Яж яхад нэг нэг имбап-ийн өрөөнд CR-ийн зурагтай зураг нь зөндөөдөгч те. 13 4х насндаа хахгүйсэн арталт нь ингээд Real Madrid-ийн логотой баахан тоглогчийн зураг чигсэн те. Тэг яж яхад Франсин Домак Зидан Ряль Мадридын одоо домгуудын гэх мэт тэр чинээ амар том холбоос агаад байгаа хэрэг бай. Тэгэл одоо үүд чи Рафаэль Варанас хөсөөлээлээс ирээдүвтэй Францчуудыг нэгсгэсэн нэлийг авлаа сүүлэн. Жумани Камавинга, Бензема, Жаутин Педин, Фернанди, бүр Альфонс Ариол хүрчлээсэн санах хэрэгтэй. Тэр чинээ байсан байсан нэгс байсан. Хэр чин нолий Зидан баг ууд бол айгу амархан авч исэн байхгүй. Зидан байсан болохоор жишээлбэл Рафаэл Бараныг айгүй амархан авч ирсэн. Тийм, Манчестер Найтд авах гэжсэн шүү дээ, тийм гэдэг ч юм уу тийм даутлоуд байсан учраас угаасаар тийм баг очоорс баг Имбапыг авах гэдэг амархан ч юм уу. Тимэрхүү тими ойлголт стереотип төрөнд байга штэ тэгэхээр яа л нэ хоёр үлрэл зэдна ажилласан тэр хугацаанд импапег авччихжээ юм бэ шүү гэл те тийм их харинд бол угааса байхаас ч өр арахгүй бах гихтэл импап ирэхгүй байсаар л байна харинд тийм фенүүдний ямар ямар санагд чинь зарим нь бол ядаргаатай санагдж байгаа л вэ л гүт яад юм аа тийм хүн ядаргаатай санагдж байгаа тийм ирчүүл гоё гихтээ ингэдэ удаа ингэдэ ахаар багч нөлөөлж дж штэ шүү гэл те тийм за тэгээ бүр өнгөрсөн жил нэ гэрээ сунгахаас хүмүүс ирэх тогрогого тогрогого хийсэн байсан гэж гэж байгаа шүү дээ. Яг арай гарын үсэг зураагүйсэн. Гэтэ окей болцсон байсна гинт пресентермент хийрэхээ сонгаад. Тий. Тэрс өнөөдөр салангаа нэмэх гэж өөртөө даваад л үүсэх гэж тэгж хоорондоо надалцалсан л гээд байгаа шүү дээ. Ер нь л мбапэ. Тий яг. Сайн тгсэн байла. Нөгөө нэг хэдүүлээ ярьсан шүү дээ. 7 сарын 31-нд дүүлд байх юм бол лоялти бонус 60 сая авна. 8 сарын 31-нд дүүлчих юм бол дахиад лоялти бонус 60 сая авна. Тэгсэн чинь мань хүн а сая үес юм уу үлдэхэр бол нөгөө бүрэлдэхүүн бүрэлдэхүүн дэ таглан хатэр гэхдэгс нэг зэрэг тоглохгүй юмтер гэж ясна. э спрединг мен чи. Тэгсэн чи мэн үнийг үлдэхэр тоглоулахар болоо тэгээ тэгсэн тэгсэн билээ ар та бол цаана за ингэ гэрэг сунгачаа 25 хүртэл сунгах одоо тэгээ опшн өөрө иргэжүүлч гээ сунгачаа а тэгээд 100 хүссэн багрууга үнээр ява гэсэн юм. гэсэн чи үгүй э гэсэн юм нөхөр. э сэргэр би лоялти бонус авахгүй а 8 сарын 31-нд 60 сая тэ тэр авахгүй өнгөри зүгээр. А тэгээд би 100 явтгаараа өнгөөё юм яа гэсэн чинь. Яа яа. Тэгээ ер нь нэг л одоо асуудалтай л байгаа шиг байлээ тийм. За. Ингээд бодогч чинь яг хойлож байгаа юм даа. Mbappe одоо мэдээж угаасаа л авьяастай гайхахлаа тийм. Тоглогч. А гэхдээ Paris Saint-Germain ингээд одоо ингээ 24 хүч ч үү 25 хүч ч үү те барах. 25 98 оноштай 25 болчихно тийм хайр санаг чинь юу? Дими цага өрөөд байгаа юм шиг санагдав. Пресенжмент ер нь бол өмлөгтөхгүй шүү дээ. Чемпионшипт л сайн тоглохгүй. Тэгээд дүрвлэхгүй. Үнийг удаа пенаал гарсан. Тэгээд яваагүй. Тэвнгүүт одоо юу гэдэг нь залуу яг карьерэ Премьер Лигч юм одоо юу гэдэг нь эд үеийн залуугтай гэдэг шиг ийм супер өршөлтөнд гол одоо явж тоглохгүй байгаа нь харин гэж бодчихно усвал гайгүй хангалттай залуу юм шиг үү гэж бодох байха. Би бол хоёр дахь нь гэж хадчих. Угасаа үүртэй бол бүр хэдэн зуун хувь ихтэй байгаа хэрэгтэй. Би хаач очсон? тэг яш тоглохыг боломжтой гэж байна гэж баг имбап петэлтэй байгаа хэрэг тийм ч одоо юу энэ те хурд бай, авьяас бай, те нас бай. альж төвшин тоглолно гэдгийг олол харуулсан шүү дээ. дэлхийн аваргын финалт имбап 4 гол хийсэн хүн энэ дэлхийдэр байхгүй шүү дээ. тоглолтос 3 тэгээд тавралын цагт те тэгээд жөнгөсөн жилийн дэлхийн аваргын финал 18 он дэлхийн аваргын аваргын төлө тоглонгөө олсон. 22 он дахиад 3 гол хийж гэн чин болвол та дюк тш нэтлхийн оо хүлэмг хүлэмгийн түүхэнд хамгийн том тоглолтуудад гэсв үгштэй тэлхийн хав финалын тоглолт бол энэ тоглолтуудад хамгийн олон гол оруулцсан гэдэг бол зүйлт бол бүр аа оо та хинч үүсэхгүй те хинч эргэлцэхгүй үзүүлдэгсөн хэ те тэр бол дүнгийн 20 25 настай тийгээд том гимтлэлтээ учирч гол бол шинжилгээ ухаан хөгжсөн байгаага цагт бол багыг л 35 наас хэтлээ бол дээд түвшинд ирнэ бол тоглоно гэж барыг харж байгаа хэ те тэр ч юм болол а югтч өөрөөг арыг билдээт ч юм уу те баг байж байгаа л бол боцх юм биш нэ тий яг нөгөөтэйгөр франц лигийг н хүмүүс их дутуу үнэлдэг л те тий франц лигийг бол а тий дутуу үнэлдэг бас лиг бас биш ягаад үсгэд бол уулан гоё те маш үзүү штэ тэгээд маш тий залуу тий тэгээд дээрэс нь өөрийгөө харуулхах зорж байгаа олон тий өөр өөр газар зэрсэн тоглоход ч байдаг учраас а яг олон нийтэд те одоо дэлхийд аяра үжгүү мэдгүү байгаа боловч а лигийн өрсөлдөөн, тогтолтын чанар болон тогтолтын техникийн төв шин болол мош тэгээр бол а хангалттай хэмжээнд өөригөө хурцлж чадахгүй ч а хангалттай хэмжээнд химбапыг хурцлахгүй чалаа лиг гэхэд ол болохгүй хаа. Яг 6 жил прессинг шиг тогьсон гэхэд бол окей гэж бодож жаана. Ти нэг айхтара буурцсан ч юма тесв муутсан зүйл бол баг яг өөрөөх нь бол байхгүйлах гэж бодчихвэн. Тэгээд яг л цаг хугацааны явцад өөр лигт очихроос яг нэг харсгай тий. Тийм ээ амар хурдтай тоглохч тэгээд яг хүнд гимтл авчгүй бол тэгээд Мбаппа гурван дөрв тав хурдтай асуудалгүй тоглох. Тэгээд Мбаппа ч юм тэгээд юу гэдэг бөмбөгтэй тоглох сайтай болохоор хурд нь бодо одоо удаашаад ирэлээ гэхдээ насны удаа ирэлээ гэхэд найруулэг чийгээд тий зүгээрэс нь орж ирээ дарааснаа ингээд тоглох чиг чадвартай. Тэгээд чинь Мэнх гэхээ хааланд үндэр босвол бид нмпапыг намхан гэж удаад байдаг. Яа, тийм санахдаад байдаг юм уу те. Им байж болоо. Нмпап ч үндэв шттээ бас. 82 82 3 бл. Тийм бас намхан болчих шттээ. Тэгэхээр зүгээр страйкер хийх хангалттай чадртай наас нь яваад ирэхээр. За, анза. Тийм супер супер нмпап. Тэгээд Ряль Медтер дээр жаахан ба. Барууш. Тэгээд Ряль Медтер дээр үлдлээ энэ үлдэглийн аа ихний хожууд л ингээл болж байна. Атлетико Медреэд тохиогдсон. Атлетико Медреэний үед бол мэдээж баяртай байгаа. Атлетико Медреэд 3 ойжлын нэг тэнцлийн хожуудтайгаар 10 оноотой явж байгаа. За ерөн нь бол бас гинтл хөлтлийн асуудлууд бол байсан гэхдээ нэг тийм урт удааны гинтл хөлтлөөс хааж байгаа байгу. Тэгээд сая одоо коке эргээд ирсэн гэдэг ч юм уу. Савл нэгээс буцаад тоглоход ирж байгаа. Энэ үлрэл Маркос Йорентэй нэг төрөлсэн илэрхийгэ гоё тоглоонд оролцоод ингэ гоё байгаа. Өмнө нь нэг трэппериг явдгийн дараач маань мэд баруун зүг рүү хамгаалагч болоод тийм бүр карьэр нь хиз үзсэн шүү дээ нэг гэсэн. Одоо бол гол руугаа ороод гоё байгаа. За тийм Молина, Навел Молинаг аа аваад ирцэн цивилегас авсан. Тийм, Ноэль Молина угааса гой товтлогч, гол товтлогч нэг ажиг үрэ амад, буин баг тийм. Голтой тэлийн урдч гол хийсэн А Атлетико Мадрид ин төлөөч гол хийсэн. За тэгээд бас энэ жилийн бас гой наймаануудын нэг Валенсиас Сэмюл Лино авсан. Сэмюл Лино гэж Сэмюл Лино гэж өнгөрсөн жил Валенсиад Бразилаас ирсэн юм тологч болсон. Солгоо. Хагас хамгаалалт товтолгоны ерөнхийдөө баг бүх төрлийн байл тоглодөг юм солгоо. Маш техниктэй, их хичээл зүтгэлтэй их юм гой үзүүштэй гэтэ нэг юм болго шоу скил хийгээд байдаггүй гэтээ юм гой тоглож байсан. За нөхрөөг бол атлетико медри дэмжил авсан. Их гой 8а олжаа гэж бодчихсан. Ягаад тэр Дигос Симаныгийн удирдах доор агүй гой тоглочтын гой одоо хөгжтөг нэг зүйл нь үүдэг бол толшид маш олон байрлал тоглох шаардлага хэрэгтэй. Тэ Караско гэж нэртэй Сауль байна тэ А одоо самюл и нэж юм уу? Гризман маш олон байрлал төлөв шаардлага гаргадаг. Тэгээд одоо Тома Лимар тий. Тэг өнгөд самюл и бол уул нь зүүн зүгөр одоо Караско явсан шүү дээ. Тэгээ Караскогийн оронд зүүн мин бак ч юм уу, зүүн мин гэр хийх боловч саянах дээр зүүн мин пак гэж тоглож байгаа хөөхгүй бор одоо тий. Хойноос. Тэгээд баруун дээр тоглох чадртай зүүн дээр тоглол гол шаардлагатай бол тоглолч нь биеийн төвчнээ тоглолц сай та хамгаалттай сайн оролцсон арай зэрэвдэг ч биш ч гэсэн. Тэгэхээр бас айгу гой наймаасан ч харагдаж байгаа. За тэгээд энэ энэ төлө хоно дугарын жогбрентжоу подкастин а сезон 2 эпизод 7-ийн 2-р хэсэг болол одоо лон дил те оо зээлэр өчсөн тоглогчид тухай ярьж байгаа нь шалтгаан нь бол энэ рок кансел жоф филикс одоо мундаг тоглолж байгаата холбогдуулсан юм сэдв байсан. За тэрний талаар ялцсан. За харин сториг бол одоо реал мадридтэй холбогдсон юм сонортой стори. За тэрний үеиг юу вэ? Джуд бел ингэ юм үнөхэр супер тоглогч юм. За и Британаас а реал мадрид клубын төлөө анх удаага одоо Ах, тогслов тоглогч боيو. Лори Канингэм гэж тоглогч байсан. За энэ тоглогч бол одоо Реал Мадрид гүлийнд тогглосон тул эсэ анхны Британт тоглогч байсан. За энэ тоглогчийн талаар бол одоо товчхон стори ярьгаар бэлдсэн байгаа шүү гэдэг. За юуний хувьд бол Атлетико Мадрид, Реал Мадрид-ийн хувьд бол ийм бай на Испани Ла Лиг-ийн хувьд бол товчхондоо ийм байна. За юуний талаар ярилцээ? Серия А-гийн тоглогчдын товчхон товч мэдээлэлүүдээс өгё гэж бодож байна. За сэр ягийн 7 нотод авсан хамгийн том мэдээлэл гэх юм бол Интер Милан зарагдчихмагдгүй гэсэн мэдээлэл байгаа. За Сүний Групп бол ер нь нэлээд асуудалтай байгаа хэд та одоо өөрөө жуулчлал за тэгээд дилгүр ухраастай онлайн шоп ухраас тэгээд дэрэс нь одоо тэр Сүний Цэг ком гэж одоо хятадын хамгийн том одоо юм онлайн маркетуудын нэг байдаг. Жилийн одоо 30-40 тэрбум долларын эргэлт хийдэг юм маш том компани. За энэ компани бол өөрөө Яг орог эзэмшигчтэн нь бол байхад болцсон. 20% нь Alibaba эзэмшдэг болсон. За 10%-ийн өөр өөр. Тэгснээр Сүний одоо Holding Group гэх компани ердөө 3% нь эзэмшдэг. Тэгээ үндсэнд одоо үүсгэн байгуулсан хүмүүс нь. За тэгээ одоо Inter Milan клубийн одоо захирал одоо үндсэн хувь эзэмшигчтивн Jang гэх хүн байгаа. Зас. Demjan боллоо одоо тэр юуны Сүний Holding компани одоо эзэн үүсгэн байгуулагч хүн. За энэ компани бол Яг хэдийгээр ядууч зам пүрхүүч гэсэн яг том хэмжээндээ болол өнөхөө асуудалтай байгаа. За тийм Интер Милан клуб бол яг клубын хүрээнд 2021 оны 5 сард Oaktree гэдэг хөрөнгө оруулалтын компаниас оо банкнаас болоод оо 275 сая еврогийн зээл авсан. За энэ зээлээр бол яг та тодорхой хэмжээний санхүүгийн асуудлуудаа шийдсэн боловч за одоо 24 оны 5 сард 400 сая еврог төлөх ёстой байна. Хүүтэйгэн нийлээд ямар ч өндөр хүүтэй энэ одоо тийм. За тэгээ одоо 24 оны 5 сард энэ 400 сая еврогийн зээлэ төлч барагдуулах чадахгүй болол маш их хувь алдах юм бэл энэ хувийг нь одоо тэр эгг октри гэж байгууллага авах нь тэгэхээр энэ чинь болоод одоо аль аль талда асуудал нэгдүгээрээ өөрсдөө хувьцаа алдах нь байна дээрээс нь тэр октри гэдэг компани одоо банк энэ интермедиа гэдэг клубыг одоо хувьцааг нь аваад ажиллуулна гэж багчаа штэ спортин клуб ийм шиг сонирхолтой биш тэгээд буцаа зargaan лутэн тэгээд ингэж клуб спорт гэдэг талаас бол маш удаан асуудалтай байдалд орох юм магадлал бага энэ уйлдрийн төсөглөсөө гэжтэй А тэгэхээр ер нь бол тэр зөөлөөч үднэс за дээрэс нь бас одоо асуудлыг шийдэх үднэс бол залрах талар нiläэ яригдж байгаа юм байна. За тэгэд яригдах биш яригдчихсэн юм байна. За тэр яригдчихсэн нь бол одоо хальби юусны болгосон тэрний үег бол Манчестер Юнайтийг нэг хэсэг заргадах одоо сай тэр нэг Джимэд Клеп сондорсон аад жисэн шейк алчсан аль алчсан бага тийхээ хүм сонгож చేсэн гэдэг юм ө тэд нэрийг хариуцжсэн борлуулах процессыг хариуцжсэн Rain Group гэж компани байсан. Одоо банкын бэлэ ерөн балуу. Энэ бол бас хариуцж байгаа юм зөв. Челси одоо Роман Абрамович зарха болоход бас л хариуцсан байгуулга. За энэ байгуулга Rain Group бол одоо хөрөнгө оруулалтын банк бол хариуцж байгаа юм байна. Тэгээд ер нь бол худалдаа авах хүмүүс бол хайж байгаа. Тэгээд одоо нэг одо мид листер н гэж байгаа тийм ойрхон орнотоос болов одоо нэг хэсэг бүлэг хүмүүс босоорож байгаа тэгээд цаашаа цаана өвчний цаана л ярицгаа процесс бол нилээн эрэг явагдаж байгаа тэгээд оноос өмнө бол баг шийдэгдэж магадгүй гэсэн юм яривал явагдаж байгаа биелийн шүү тэгээд яг ууний группийн хойт бол өөртөө бол нэг тэрбум еврогоор үнэлж байгаа интер милан клуби за тэгтээ юуны дээр хэвт бол тэгтээ ч юм яг уу эн энэ үнээр нь rain group болол худалдаа авахч олоход болов боломж ин гэж mm -hmm. харж mm -hmm. mm -hmm. байгаа гэж ярьсан байх яг мэдээж аргудлигийн финал гараад ирсэн аад аргудлийн сери агийн аврагдлы өршөлтгүй хэмжээний байгаа гэдэг ч юм уу сидэдэн гоо супер тоглолч таа тий аялго байла торомерт энэ сте тэ тим уучрах бол тэр бүм үнийлгээ оло хүрн гэж үзэж байгаа юм байна лээ За тэгэхээр интермеланий явд бол ийм бага. Тэгэхэд нөгөө нэг юу ясных шүү дээ хэдүүлээ өнгөсөн шинэ нь ярьжсэн. Эсэм Мелан интермелан хоёр одоо домогч сонсроод олон жил тоглож байгаа хаад. За тэгсэн чинь сансиро нурах тал дээр бол, бол, бол одоо хотын цахиргатаа санал нийлцгээгээд а оронд нь шинэ цэнгэлт бариад ингэнэ гэж ярьжсэн боловч тэр нь боло албисны босон hmm. уугд гар хүсэг зурцага тэмдэглээд ингэсэн боловч тэрийг болсон юм байна. Hmm. Ягад <coughs> бол хотын цахиргааны хитрхи их юм шаард тажин те юу hmm. гэдэг ингээ ховын юмд болохгүй байна гэж үтсэн учраас тэрийг болцсон байлээ шүү албис эс. За сансиро бол 26 оны милан болох үлийн олимпиер бол байна. А үлийн олимпийн дараа бол яхан тодорхойгүй. За харин үлийн олимпийн үеэр бол ер нь 25 бос 6 он дуусаад л өмнөн ү аа хоёр цинг баг болол өөр цингэлт рүү нөх юм хөлбүгөө явагдан ихэлсэн юм байна лээ. Яг Меланхтийн төвөөс 8 км-ийн зайд явагддаг клубтэй нэг тийм нэртее би нэрийн дээр төвчлөг итал нэртее юм ихсэг газар байгаа юм байна лээ. А тэр газрыг бол Интер Мелан клуб нь худалдаад авчихсан байгаа. Тэнц чин шинэ цэнгэлдэх барих юм. Төсөлийг бол хэрэгжүүлэх юм юм байна л яваж байгаа. Гэхдээ нөгөө нэг шин эзэн мизэн гээд бас нэг мөнгө төгрөний асуудал байгаа учраас шин эзэн тоторхойслоос хөдлөхгүй байна. А гэхдээ тийм байгаа. За 9 Мелан ч гэсэн айлхаг. Нөгөө талдаа бол бас өөр газар байгаа. Тэ шинэ цэнгэлдэх барих. Тэг автотайм домогт цэнгэлдэх домогт хоёр баг болоод нэг цэнгэлдэхэд хугаач тоглодөг энэ цаг уу болоод доусхан нীলээ дөхж байгаа юм ба шүү тэгээд оо манай монголчууд мань магадгүй тэрүүгээр явж байл энэ хоёрын тоглолтыг одоо үзэрэй гэж зүвлэе аа тийм зөө зөө за нэг юм ихөд товчхон мэдээлэл өгэн за тоглолтын үрэн ганцхан тоглолтыг товчхон дурдчих гэж бодчихын за тэр нь бол сасуоло ювентус за сасуоло ювентусыг талба дээр үлдэж яваад ювентусыг дуу хоёр ярьцагадаа болгоод авчихсан. За Ювентус болтол тоглоо их давгүй ухраа холод явж ирсэн. Тэгээд сасуул болвол сүүлийн хэдэн жил ялангуяа Дезербигийн удирдлага дор болвол одоо бүхэл Италийн топ багуудын толгоны өвчин болцсон байсан. Тэгээд энэ удаа Ювентус эг дөрөөрт болож байна. Доминько Берарди Юнит сериагийн өрн 150 дахь тоглолтод оролцож байгаа юм байна. Тэгээд маш гоёмсог гоолыг одоо зүгээр л оруулсан. За Андреа Пинамонти гэж бас Пинамонтик бол Италийн топ баг бод бас авны гэж хэдэн жил ярьж байгаа. Одоогийн байдлаар бол яваагүй байна Ювентус их саан тоглож байгаа. За ингэдэл 4-2 хацаата булгаад авчлаа Ювентусийнуд бол яг хөө Бедрико Киеза нэг гоол яруулсан нөгөө бини агад тоглож чад паспорт. Ор уусан юунтэс одоогийн байдлаар бол 5 тооргос ахны хожигдл нь болж байна. Тэгээд 4 дугаар арынд явж байгаа. За Интер Милан багийн тооргочт хожил авсан. Одоогийн байдлаар торын гац 100% амжилттай авч байгаа баг нэв. Тийм, Эси Милан бас хоцсон байсан. Тийм, Эси Милан бас хоцсон. Тэгээд дөрүн дэх хожил нэгт нэг Юта хожигдталдаа хоёрт явж байгаа. Тийм, Эси Милан өнгөрсөн 7 хоног юм, 7-ош, 8 хоног юм болж байгаа. Одоо 9 хоногийн өмч юм уу? Тэ 5 гол алдсан. 5 нэгээр хожигдсан. А тэгээд тэрнээс хоошийн 2 тоглолттой гол алдаагүй. Ньюкаслтай тэг тэгээр тэнцсэн. Сая тэг нэг дөр хоцсон. Аяласперонак. Тэг хацсан. Тэгээд яг одоо 5 тоглолт 5 гол алцсны дараа хамгаалалтын дээр нийлээ сайн. Ярилцсан гэдэг нь бол энэ сүүлийн хоёр тоглолтын үзүүлэлтээс бол ер нь тэг хангалттай харагдахор бол байгаа гэсэн. Тэг тэгээд аа хамгаалалтаа ингэж игэлээд байгаа хүнд 9 милионд бол айгүй сайн мэдээ л те. Тэгээд аа Томико Бриардиийнх сонирхолтой зүйл байтг нь а Ювентус болон Сассуало клубүүд аль аль нь а Бриардийг нөө нэг хамтран тай зчимшдик юм уу эсвэл за одоо нөгөө нэг аа коунер гэж хэлдэг шүү дээ. Тим байдалтай болвол бейсн тоглогч. Аа за. Тэгэд Ювентусыг олол тийч бүр 7 10 жил өмнө л тим байсан санагдчихээн. Аа. 10 за 9 жилийн өмнө тим байсан. Тэгэд нэг сонирхолтой нь би ол угасаа үзчихлээ. Ювентус яванда Бриардыг хөрлөг авах юм байна гэж байн боддог байсан бололж. 9 жил өнгөрчөөд байгаад เบราร์ดี сасуал оо та байсан хэвэндэ байна сасуала YouTube-ийн эсрэг тоглохтой бараг жил болгол гол олох гэж байгаа тэ тэгс хэвэндэл байгаа дий. Сооч хийсэн гоол ч тэ сасуулаа чи ер нь Ювентуси бүр серад ингээд давмгаалж ахад те хүртэл хажд та хил жилдээ нэг удаа ч юм ингээд торгоочдэ гэсэн багхгүй. За хождгмаг тэнцэж оноо зулгаад так юм уу? Хожигдсан ч зоовадаг. Тийм. Яг тэр уламжлал нь ал явсаар лээ. Одоо одоо л би ради 100% одоо сасволыг нь товлогч болцсон. А тэгээд өөрөлд ихт яг ийм одоо жишэг бол ерөөсөө байхгүй. Одоо энэ ч гэснэртээ Сера Сериад ер нь оллаа. Байхгүй болцсон гэж би одоо санаж байна. А тэрнээс ер нь хэдэн жилийн өмнө бол тухааныг товлогч ковнер хийж болдөг байсан. Сера айлын. Алин оо хүлэмжийн лиг системийн хоёр өөр баг нэг тоалгчийг эзэмшдэг. Эзэмшдэг тий. Одоо бол энэ бол нэгэлругаар гарцсан багаа. Оо тэ өөр бусад лигүүд ч гэсэн барь байхгүй болоо. Аа. Нэгсгч нь нөө нэг third party owner гэж бас нэг асуудал гардаг гэсэн. Тэвис Машрано баяр нь West Ham дээр ирэхэд бас нэг тийм томос болгосон шүү дээ тий. За тэгээд Доминику Перати ди Ментус гол хийсэн. За сая юусэн Эс Мила Йоас Проны нэгдгийг харцгаа дайцэн дэр Рафаэль Яо гол оруулсан. Аа. За Лацио Монца тэний нэр тэмцсэн Имполиг Интер Милан нэгтгэхийн арцада буулгаж авсан. За энэ тоглолтод бол зорн гоц голыг Педрико Димаркос та супер гол а оруулсан. Тэгээ Маркус Тюрам бас маш сайн тоглосон байлээ. Яг гол оруулаагүй гой боломж них алдаагүй. Гэхдээ үнөхий супер тоглосон байлээ. Тэгээд энэ зоны бас л хамгийн гой 8 минутын нэг болч удаа. Яг үнснүүд ярцэлдэг. Гэхдээ л үнгээр ингэ 7 хоног болго гой тоглоод хараас ялтч удаасаа сонигдчихээн. За харин Наполи өнгөрсөн жилийн аваргууд бол форум таар чисээр болонытой нэг нэгэр уучлаарэ тэг тэгэр тэнцсэн тий. За тэгээд хэнийг Виктор Осимениг сэлгээгээр суулгасан. Осимениг 85-р минутанд сэлгэээр суулгаад Жавани Семеног оруулж ирсэн. Тэгсэн чинь Руди Карсиад нийллээн уралж байгаа харагдан лээ Виктор Осимен. Тий яг мэдээж амбицтай тоглож шүү тэгээд бас бүхэн тоон байх болох бах гэж бодчихно. Тий тэд аврагlocalhost хийхүү мэдээж хийхүү. Тэгээд авраг болсон баг буцаад эргэ авраг хамгаалах тэрнээс илүү хэцүү байдаг гээд спортын хилцээдэг швтэ тийм яг л яг л тэр бол харагдаж байгаа тэгээд өнгөрсөн үеэрлийн наполигоо наполигийн оо сүдринч баг харагдахгүй шахахуу юм бэлээ тэгээд оо товчгоны хуурц юм байхгүй айгу ойлгомжтой тэгээд мэрч хүчтэй огцом шахаж байгаа чөмсрөг аваг барьт залдуулж байгаа тим тохиоллоод бол барг л үсгэйг үшахуу явсараага тогтгигт гэр тэнцсэн тэл тэгээд яг хаа арай илүү яг боломж мэтэйг үсгэсэн ахд өнгөрсөн үйлрэл энэ супер наполео бол а биш болсон байлээ аа тийм тэгээд одоо сайн ингээд нэг статистик авсан жингэжүүлээ лдэ өнгөрсөн оны абрашларын хани 23 оны 3 сар грснаас хойш бүх тоглолтонд вичакар кварацкелия ганцхан гол гөрдсон нэгээс төгсөн тийм 3 сараас хойш яг яг тийм тэгэхээр одоо тэр татарч ихэнд ямар супер байсан тэгээд одоо наполи нөгөө төрөлхийн тодорхой болоод ирсэн арудигийн хасагдсан шотроо урж ирэх тэрнээс хойш бол юу ч сайн тоглоагүй ийж харагдх гээд байнала та тийм аа тэр үед нэг гимтсэн аа тийм гимтээд нэг хоёр тал оног орчмчлоо тоглоо тэрнээс тэрнээс хоч тэгэл ерөөсөө голч байхгүй голын дамжуулалт ч байхгүй заа юун дээр ч ихсэн бас сүүлийн тэр тиг тигэрхэн хэсэг тоглолтын дээр ч ихсэн хит хитэн уг нь бол аа өнгөсөн үеэр л үдээдсэн бол гол хийвэл хичгээр нөхцөл байдлаа эсвэл голын дамжуулалт хайвал хайжгаар тэр нөхцөл байдлаас бол яг тийм бүтэж чадахгүй л агадлаа аа тийм Одоо энэ үнсүйрэлтийн одоо Европын үлэмжийн хамгийн том нээлтүүдийн нэг байсан тоологч одоо форм олох хэрэгтэй байна да тийм. Тэххүү бол одоо чингэн нөгөө ван синс вандер боллоо шүү дээ. Хөрөө ийм байдлаар үүсэлээ. За за бүндслэг рүү орох уу? Серадер нэмэх зүйл байснаа. Гайгүй тийм. За бүндслэг рүү. За ганц зүгээр нэг дурддах зүйл л өдөө. Штүү тэгэр дагштатыг 3-1 хацатад өдсөн. За энэ тоглолтод Сэрүү за зөв дутж байгааг нь сайн мэдгүй байна. Мали им байна одоо Францар л явах болго Сэрүү Жираси, Жираси гэж тоглолч байна. Мали Өгөгч за нөхөр бол энэ тоглолтод 2 гол оруулснаар Европын топ 5 лигт 10 гол оруулсан 2 орны та дара орж байгаа анхны мэрэгмүүч болж байна одоогийн байдлаар 10 дахь гол оруулж байна 5 тоглолтод 10 гол тий. Яа супер тий. За гэхдээ мэнүний хүүд бол 27 настай тавталч байгаа Лил тоглож ийсэн. За Францын олон багуутаар явж ийсэн. Германи бас өөр юу байлаа? Штүтгертээс өмнө бог тоглож ийсэн байсан юм а. Эдди Маготар тоглож исэн 27 настай тушлах та бас товтыг ч юм бэ лээ. Ер нь бол ер нь явж исэн багтааник 3-аас 4 тоглолтын нэгт боллол доо дандаа гол оруулцдаг. За энэ жил л одоо үнэхээр цорж байгаа. За багтаагаа хамтд цорж байгаа. Ер нь бол за юуны удаа Штүдгартын хувьд бол сая дарамт шататыг болгож авснаар Штүдгартын хувьд энэ үед 5 тоглолтын 4 оч нийт цэнцсэн одоо 3 даваар хайранд явж байгаа. Их сайн ба. За тэгэд мөрөн борч нэгэнд дурдсан хэри Кейн А баяр муухан тачаад бас үнөхөө супер байгаа. 5-1-7 гол оруул чад надаа. Зөвхөн юуны хойд. Бүндслиг үү. Авралгын лигт багасаа орулсан тийм. За тийм авралгын оо бүндслигт бол 7 голтай явж байгаас Виктор Бонифес гэж тогтлогч бол энэ зуны бас л хамгийн супер найман од нэг Бортвен Чаби Аласодч чууддор баярл өрхүүсэнд 6 гол. Тийм дахиад сүүлийн дор 5 гол хэлсэн. 4-1-ээр хоцсон баярл өрхүүсэнд тийм Хайден Хамиг шинээр оржсон. Тийм тэгвэл Коти Сертлен. Ийм супер байна. За тэгээд Лайпциг Мюнхен Глад багийн нэгдийг хайцалтад болож авсан. За харин Баерн Мюнхен харикейн хетрик гэдэгтэй. Баерн тхийн голд байгаа анх удаага. Хетрик хийж вэн 7 голтой болж байна. За энд тоглоход Чупоматын дилект удаад гараанд гарсан. Лерон Саныг олсэн бол Матис тэл хоёр дагол дараалж гол хийж байна. Матис тэл болов л одоо Аврууд дилект чи Сантогсон Манчестер Юнайтедсэрэг. За одоо ингээд Бохомтэ чинь юу? а европын хөлмөгц зүлийн 2 жилд бол хамгийн ирээдүтэ гэж хамгийн аяста гэж яригдж байгаа залууд болч тэнийг байгаад байгаа яг боднор бид нэнгэ гаравгүй жамаадгүй гэтээ энэ бол оо анзаарах төлөвч шүү гэдэг юм хэлмээрэн тэгэхээр байр мюнхэнд бол яг юг тийм кэн энэ жил одоо он гараад 31 хөрөн энэ жил 30 30 та 2 жилийн гэрэт байл 3 жил болов Тэгээд яг олон жилийн ирээдүийг биш ч гэсэн Ким супер тавтлагч а тэг Кенэс Матистдээ сурах юм их байга байх ер нь байрмын юухын ирээдүгэ Ким Матистдэл гэж харж ах магадлал бол өндөр гэж бодож байна тэнд дэр юу гэж бодож байна Тэнтэ а өнгөрсөн үеэр л тэ нэ Ливандовскийг явуулаад дормд <fans> 17 настай үед авчирч байсан Байер Мюнхен дээр чи хаанаас юу авдır вэ гэдээ бас тэр чөмжлүүлж лээсэн л да. Юндоскиг 10 даас таар хөөгтөр орлуулж байгаа юм биш үст те тэргээд те. Тэгээд аа юу чи байер Мюнхенийн өнөөг фэн клуб өгтөр болов аа гаях гэсэн л да. А хэв ч тэрний хариултыг бол Матиас Тил тэл ялангуяа энэ үлрэлээс их лээд өг чиглж байна. Өнгөрсөн үлрэлт бол ихний үлрэл нь байсан тэгээд дээр нь ч одоо нас залуу жоохон байсан учраас бол том нөлөө ол үзүүл чадааг энэ үлрэлт бол бол гарааны ирэхний төлөө те Набри Изане за Джамал Мусиала, Томас Миллер зэрэг тоглолчдод л хангалттай өрсөлдөх хүчтэйг өөрөө Маттиас Тил тэл харуулж байгаа. Тэгээд дотлооны аа үг чинь тэр байглаас заяа атсан төрлийн юм бол авиас чадвар бол Маттиас Тилд байгаа. Тэгээд энэ үлрэлийн явцд бол тоглох минут нь үлрэлийн төгсгөл явах тусмаа ер нь нэмэгдэх ийм тоглоуч бол байгаа даа. Тэгээд а яг энэ ихчээр байж чадах юм балуугаса Баер Мюнхний ирээдүйн одоо төвийн тоглогч нь бол ба гарцаагүй гэдгийг нь ойлгомжтой байгаа. Тэгээд маш олон талын тоглолттой. Маттеас Тил бол тэгээд голын одоо үзүүлэлт нь ч ихсэн гайгүй сайн байгаа да. Ер нь ал Маттеас Тил х 2005 оны 7 дөрөв сард төрсэн метр 83 өндөртэй Францын Рен багийн академиг бол төгсөж ирсэн. Тэгээд Рени 2-р дугаар багт 21-с 2020 оны үеэр л ердөө 6 тоглолт 6 гол оруулсан. За тэр оо супер формаар үржлүүлээд 1дүгээр өгтө тогрсон. Цөөхөн тоглолт 7 тоглолтод оролцож гол оруулаагүй. Гэтэ маш сайн тогсов. За тийм Европа лиг мэт турлтлын нэг клуб биш. Конференц лигтэй тоглосон. За төвөнгүүтэй бундслиг дүн өнгөсөн жил өнгөнгөтэй хэдийгээр өнгөрсөн жил ирээд шинэ биш 17 таа байсан одоо хүүхд мөртлөө юунд бундслиг бүх тэмцээний өрөө байерн мюнхен клубын төлөө 28 тоглолтод оролцоод оролцож 6 гол оруулаад байгаа байхгүй. 17 таа хүүхдийн хөвд байерн мюнхен энэ маш мундаг зүйлтэй гэжтэй. За энэ үйлрэлт бүх төмцний нөрөнд 7 тоолонд орлож дөрөнгө ол альди орлолцсон. За энэ бол одоо 2 гол орлолцод карьери хаа бест болчла тээ давчих жан. Тролын дамжуулчихсан энэ үйлрэлтээ. Аа дор 2 3 өгсөнсө. Өгсөн өгсөн өгсөн. 2 3 гол өгсөн илбөгцсөн бол байжгаа. За энэ бол одоо үнэхээр одоо супер ийм тоглолч бол гард ирж байна. Тэгээд тийм бас л одоо Францийн ирээдүйн супер тоглоч дээ нэг болж байна. Тэгээд мань гүнийг бол одоо хинтээ а бензима амбап энэ төртэйгээр харцулал байгаа. Тэ ер нь бол харцулах дахтуус хэмжээндээс очиж магтдаг байх. Тэ энэ уйлдлын ихэнх таарн байер минхэн бүнцлэгийн дотор зөөлж магтвуу гэсэн шуум их байсан л да. Тэгээд энэ чуугаса тогтлоо минуц нь хангалтай өгсөд хангалтай хөгжүүлэх ёстой тий. Гэвч сэлгэн байгаа тол хөчгөхгүй шти энэ гош тий. Тэсэн бол ч харин зөөлгөрөө оолаагүй. А Тэ одо толлоод ч тий. Тэгээд зэл ууса томс төвхөл тогтлоо минутын нэгс гих тий. Тэгэхэд ер нь бол олон тоглолтөнд тоглоулна гэж төлөвлөсөн учраас үлдээсэн л юм байна л да. Би гайхаж байсан. Яга Матес Теллиг тэр Харикенийг авчир чаад тэгээд зөндөө олон тоглолтын тоглолцоод байж яхад тэгээд Чупамотин нас байгаа шүү дээ. Чупамот юм байна. Тэгэхэд яга энэ заалыг байлгаад байгаа блёр тиш яга явахгүй байгаа юм л гэж одожжээ. Тэгээд үлдчихээ. Тэгээд хангалттай сайн тоглож байна. Тэгээд Харикен, Чупамотин хоёроос сурах юм бас их байгаа батал да. Ялангуяа Харикен, тэр Харикенса хетрикгээд А клубийн хэмжээнд 17-оноос шаханхан хэдерк хийж байгаа юм бил. 6 жил. Тэгэхээр бас ууцсан байлээ. Хэдеркэрс хийж байгаа юм бил. Сүүлийн одоо Tottenham дэсэн 5 улирал та. Тийг ч бодохоор миний хүн ямар аймар төвч гэдэг харагч байгаагүй. Одоо сүүлийн 6 жилд хит хитэн гол оруулла. Тэгэ эд удаа мөргөв бочволлоо. Тэгэхээр миний хүн яагаад мэдээч нэг тоолн олон гол оруулаг байна. А гэхдээ нөгөө талаас баангийн гол оруулдаг гэж байгаа байхгүй. Яа, бас аймар статистикүш нь харагдаж байгаа. 6 жил харикений ямар байла тэгэхэд нэг ч шалтраг оруулаагүй байсан. Ань супер супер харике. Аймаар аймаар. Үнэхээр гоё штеп. Очгонготой одоо баймны фенүүдийн ами хайртай тоо штеп нэг юм штеп. Тэгмэн ончоос. Нөө юу нээр санаултаим ярьч лээ л тэ. Тотнемиг агүй олон жил одоо тотнемийн талаар пицс түүл чинээ өөрөө одоо германд амьдарч байгаа. Тэгээд Баерн Мэрн талбатай юм штеп. Тэгсэн чин тэн чин өөрөө нэг тийм одоо бидний ярдга нэг тийм аймаг каризмат өхөн биш. Догтшоогоо тэ. Дуу яра багтай. Ахаа аа дамины жиг рүү хүнд акценттэй ер нь боло жоохон бас яг шудраг илж жоохон ойлгоход хэцүү юм англич дээ өөрөөсөө тийгээр ярьдаг тоглоомч болгодог дэргий те тэгэх юм чин англид багтаа мэнь хэдийгэр багийн ахлахч багтаа мондгол лидер тэмчсэн олон нийтийн юм дунд тийм амир каризматаа те ингээл хүмүүс өөргөдөг ч юм уу анхаарал татдаг ярэв тийм нэг хүн болвол биш аа тэгсэн чин дод нэмд багтаа одоо ярэ мэрэ хийх гэдэг эвлийн баграл дээр ч гисэн тийм байдаггүй байсан аа тэгсэн чин А юунт байранд очонгоо таш шул өөр юм нэгчл. Тэрэндээ ч өөр ач холбогдол өгсөн байх гэдэгч лээ лээ. Очонгоо хөвлийн баарууд дээр ингээд сэтүүлч төлчдгийг инээлгээл те аамар яра хороотой байгаа л ингээд бүр нэг тийм шал өөр кэн байна аа. Энэ мань хүн бол л одоо өөрийгөө үнэхээр девшүүлсэн байна тэ яг. Гарактэр талаасаа шүү те гадны харагдах талаасаа үнэхээр шийджүүлсэн байна. Девшүүлсэн байна гэж ярьж байна. За, मटेстеллиийн үдийн 17 он Басаа Европ хөлбөмбө албооны 17 хүртэлх насныхны Еврод төрүүлсэн бүрэлдэхүүнд байсан юм гол тологдж байсан байгаа шүү. Тэр бас айгу долларын мууд тологшд багтаасан идэрчүүдийн шиг шааг байгаад байгаа. Тэ. Аа Евродд төрүүлсэн за тэр бүрэлдэхүүн хэн хэн байсныг бас харыгч үзчихв юм тийм Мэттес. Тэгэл ер нь л одоо сүүлийн хэдэн жилийн хамын одоо ярэдэд гэж ярьж байгаа седи. Тэгэ одоо өөрөө харуулаад ихэлж байгаа нь бас айгу гоё ана л да. За одоо тэр бүрэлдэхүүн нь варн заир эмэри байсан байна тийм матис тел байсан байна за энэ хоёр бол одоо яг энэ бүрэлдэхүүнээс хамгийн одоо юу яж байгаа супер гарж ирж байгаа алидийн тоглоод эхэлсэн байгаа хоёр mm -hmm. нь бол энэ хоёр юм биш үү за бус нь бол одоо моноко рен реал мадрид страсбург гэх мэтэргээ багуудтай болоо яг карьер хөвжүүл яваж байгаа энтэр шодо тий 15 6 тохтой байгаа байхгүй 16 тохтой тая а 1-ний насны зэрэгтэй. Тий. Одоо 18с үрж байгаа гэж үзэж байна. Зарим нь одоо МАТИСТЭЛ чин тэрүүд 17 таасан, зарим нь 16 таасан байна. Тэгэхээр одоо МАТИСТЭЛ 18 таах гэж зарим нь 17 тааж байна. Харин тий. За тийе Германы лигтээ харин Үнийн Берлинл хожигдсон. Реал Мадрид дэд очиж хожигдоод, тэгээд талбай дээре Хофенхайд хож учдсан. Тий. Баялтч юу Европын тэмцээн а тэр дотор Аргуд лиг тоглолт ихлэхээр а тогтолтын нөлөөлж хэлэлдэлтэй альтчгүй. Тэгээд аа, Реаленталбадэр ол хүн тогтолч исэн. Тэр хүмүүс тэр хүн тогтолтын нөлөө аа, хофын хамт исэн тогтлон дараа альтч шө гарч илаа. Тэгээд илүү одоо ядарсан байдаг ч юм эсвэл хүрхэстэй өмнө хүрч чадахгүй. Тимэрхүү байдлаас болоод хамгаалалтан дээрс баг зэрэгний үл ойлголцол алдаа гаргаад тэгээд хожигдчих та. Энэ юу нэм Берлин бол хамгаалалтан талдаа гаргадаг баг биш шүү дээ. Тийм. Тоталгооны одоо хязгаарлагдлын үүсээс амраад тийм. Тавл сфэр шир дасалж байгаад одоо бага менеж хийх гэдэг нэг юм том даалгавар тал болж байна. Гэтэе гоё гоё хуу агууллих тоглолт. За а бүнцлигийн түүхэнд ерөөсө бүх цаагийн түүхэнд эхний 5 тоглолтод 10 гол орсон 2 гол тоглож байсан юм байна. Ерөөсө түүхэнд. Түүхний за нэг нь бол ойлгомжтой саний серу а jiraси. За нутгийн 2020-2021 оны улиралд Роберт Левандовс гэрдний үлэрч юм одоо Мирслав Клоз одоо хин байдганыг супер топ тоглогчтай ээлбр хийм байдгийн иймэр бол руси хийж байгаагүй юм байна шүү. Гэтэ ер нь топ замд хизүүлдэ тэ 5 тоглолтонд 10 гол оруулна гэдэг хизээ хизээ энэ ч одоо 10 гол ч юм тийм амар хийдэг топ биш аахгүй 2 ортой танд хүрэх тогтлогч хийж яаж тэ энэ дэлхийд ээр Тэр бодлон биш. Одоо Германны топ 5 лигийн дундаж багт 12 тоглолт то оронтой тоор ордог төвтөгч л одоо гараанд давтгарч байдаг шүү дээ тий. 20 бол одоо супер тий 10 15 бол одоо маш боломжтой. Тэгэхэд энэ ихний тавтын нэг нь идэх ч одоо хайж байгаа. Юу гэсэн юм ярьж байна. Яг мэдээж бүтэн удирлэг хэцүү баг. Гэхдээ л энэ бол гоё энэ бахах хүмүүс гайхалтай амжилт тий. Аха. Цям Тав үндслэгийн төвчндээ бол ийм их байна. Одоо бол тэгээд ихний 5 төргийн байдлаар Баерн Мюнхен Leverkusen 2 13 оноотой, Stuttgart Live 2 12, а Hoffenheim бас 12 оноотой явж байгаа манд. Borussia Dortmund бол одоо сая Хоцл байгаасаа 2 тэнц 11 оноотой явж байгаа. Сая Marco Reus синг олор Wolfsburg-ыг буулгаж авсан. Зэ Францилик За Францылыг бас нэг сонолттой сонолттой юмнууд болж байгаастаа. Тэгээ бриства гэж оо та брист гэдэг нь бол биш юм байлаа бристто гэдэг ага тий. За бристто бол сая юг олимпик леониг болгож авсан зал. Яг энэ бол оо битүү асуудал гоо нэг классик эзэн байж тээ. Албарт химбэлэ? Мишель химбэлэ. Айгу олон жил өдөртсөн штэ. Францын леониг бол оо нөгөө нэг агу үйд нь бол өдөр оо эзэн нь байсан юм эмгтээчүүдийн хөлмөгийн хөгжүүлсэн европын гол супер павер хаус эмгтээчүүд үлэмгийн баг болгосон маш их горуулсан энэ супер эзэн болоод өнгөрсөн жил зодог тайлсан. Одоо тэтгэртэ гарсан бүх юмаа хүлээлгэж өгөө болсон. Миний нэг бол одоо П-нууд нь үнэхээр сайхан үдэж өгөө. Явуулсан. За тэгээд шинэ удирдлагын асуудалтай байнд дасажчлогч Лоран план үнэхээр тааруухан байгаа. Бүрэлдэхүүн маш хэцүү арайд нь Лоран план ажиллаа өгсөн. Өгсөн үү? Өөхөө хий. За тийм баха. Юу юуг өгөх гээдээс юм аа. За за за. Дүгүйн арга өгч. Түл орлон дасажчлогч та байгаах тий. Тийг өгсөн. Өөхөө хий. За тэгээд Бресто тоож өгсөн. А тэгвэл Бристол шин бристол бол энэ илэрлийг өнөө супер формтой эхлүүлж байгаа. 6 тавтайл 4-өөр яваад 1 тэнцээ 1 ажигдцсан. 13 оноотой тэргүүлж яваа. Араас нь 12 оноотой Нийс нэг ч ажигдталгүй 12 оноотой явьж байгаа бол Paris Saint-Germain 11 оноотой Monaco 11 оноотой. Ийм байдлалтай бол явж байгаа юм байна. Monaco бол их сайхан ихлүүлсэн боловч зүлийн хоёр тогтлонд онаа алдчихад байгаа. Сайн тэгээд нийс тожигдсан бас топ тогтлол туусан. Тэгээд цаа Франц нэг ийм хүмүүс болсон. Францын аа тэгээд хамгийн том тогтлол те Paris Saint-Germain, Olympic Lyon. Merci. Marseille. Тэр тогтлолтын өмнө Marseille-ын заслжлагч Marcelino ажиллаа гисэн. Тэр нь олоо муу тогтлолтос хамаарч ажиллаагүйгөө өөр ажиллаа гисэн. Тэр нөө нэг а клубийн одоо ултра фэнуудын зүгээс ирж байгаа дарамт болон тодорхой зарим үйл ажилслыулал марсэлийн уйдрэлийн дүгэж хэллээ ингээд ажлаа гэж байна. Тэгэхээр марсель дасгалжуулагч хүүгээр ПСЖ-ийн талбараар очоод тажигцсан. Ингээд ч тэгээд пресенжермен марселийн тогтолтын дээр Гилиан Имбапэ гимтл авч тогтолтын эхний үе дуусахаас өмнө тогтлогч хүлээсэн. Тийм ээ 30-р минут. Тийм тэгээд Имбапэгийн гимтлээ санаад зовж байгаа юм шиг үл яг. Тэгэхээр аваргуудын аваргуудын лигийн чухал тогтолтой хүлээж байгаа. Тэр тогтолтууд тэгэхээр ихний тогтлондор л эргэлзээтэй. Тэгээд гимтлийн зэргийг нь одоо тогтоохороос ямар хугацаанд товлохгүй байх нь вэ гэдэг нь олол тодорхойлох юм байна лээ. Тэгээд аа тэр тогтлонн дээр 3 4 3 гэсэн байрлалаар пресенжермен тоглосон. Энэ нулирал анх удаага 3 4 3-аар баг гаргаж байгаах. Тэгээд аа талбай төвд зайр имрэ болон аа угаартай хоёрог ол гаранд гаргасан төвийн хамгаалалт эн дээр. Тэгс нэр арай илүү оод нөгөө нэг 7-ны үемэнд Ницад бол хочгдсон тоглолтдоо эргүүлэхэд хамгийн том нөлөөг төр талбайн төвийн хагас амгаалтд хаслэл бол а тэр нь бол гаргасан. Тэгээд дотлон дээр бол 3 франциг гаргасан. Коломбоани юм бэлээ. Тэгээд Эмбапэ гэж гарсан. Франц шигшээгийн урталгийн гол болж байна. Тийм байна. Франц шигшээгийн урталтач гурлаа гарч магадгүй. Даарайхаа уур гурлаа гарахгүй байх. Гарч магадгүй ийм горон тоглож гаргасан. Тэ Эмбапэ гимтэд дормын Гонзола Рамш харч ирээд аа 2 гол аа хийсэн. Аа тэгээд тоглолтын ер нь аа тоймыг харахад болл пресенжер мал бүгд ин илүүрхэж аа хангалттай сайн тоглолт үзүүлсэн бэлээ. Тэгээд ёог энэ үйлрэлд аа Марселос арай ер нь бол гайгүй бас өрсөлдчих юм болов уу гэж хэлсэн боловч одоо ингэ дасгалжуулах гэж үйл ажил хэлсэн үсэд ингээд яваад төлөв төр Марсел бол энэ үйлрэлд бас л нэг орон гаран үйлрэлийг өнгөрүүлэх юм нь аа магадлалтай болчиход байна ерөн бүрэлдэхүүн тэгээд бас хitsu байгаа, санхүүгийн асуудалтай байгаа. Тэгээд яг нэг тийм нөгөө очих, одоо муухайгаар хэлээд юм да. Багуудтай очих газаргүй болцсон. Тэгээд карьер нь жоохон сулж жоох, явж жоох, явж байгаа нэг тийм таагүй одоо цагтаа бас нэг бол мундаг байсан ч юм уу товчч тийм яг цогцолцоо. Одоо унаахий бол уулын их гой товлогч те. Тэгээд бас ингэ болохгүй байх. Обамяан болчихгүй байх. Хокинг Корея вага бас болчихгүй байх. Урд толгочор товлогч битиний ууг нь бас тэ ажгуутаа товлогч. Тэгтэл бас болчихгүй үгүй те. Тэгээд дэрэс нь мэдээж авиастлог товлогч байла байла гээд нөгөө багийн уур амьсгал байж байгаа 10 тоо нөхцөл болохгүй болохоор тийм дангаад бас унж байгаа мэдээж гарч байгаа бахаа. За тэгээд Франц Парис Жюмилис бол Хакими ирсэн сайн хэлсэн тэгээд Хатач цогцол өсвөл шүү. Тий Хакими. Одоо Хакими бол хаалттай цогцол. Нөгөө юу н Мсигийн зурлах гээсэн. Мсигийн цаурлыг одоо хэдүүлээ яг ярсны араас тохиж гэж байна. Брантор баса згсөөсөн. Одоо юу згсөөсөн. Тэгтээ Аргентин Интер Маймед олзгосон байхгүй байх. За тэгээд Хакими ол нэрэж хүлээ цогцол өнөө сайн згтээ гол та гол. За тэг учраа маш хоёр. Коломмоны нэг гол хийсэн. За тэгсэн чин Дембеле тэ нүү шум гараад эхэлчихжээ. Нөхөр А ихний 7 8 тоглолтонд оролцоод нэг ч гоолгүй нэг ч гоол амжилтгүй байгаа гэд. Тэгээд нөхрөө одоо өвл бүрэг зээл мэлэр интер маягийн ч юм уу хашаад зээл дээр авч магадгүй интер гэж. Тэр бол л гэхдээ би жоохон их төрүүлсэн шумнах гэж бодож байна. Дембеле гараанд гарч байгаа шалтгаан байгаа мэн гоол оруулах гээдсэн Дембеле шиг юм хурдтай, техниктэй өөр дээр олон тоглолч шиг хийж байгаа. Эсрэг багийн хамгаалтыг тэлж байгаа тоглолч бол маш хэрэгтэй. Тэгээд мань хүн тэлж байгаагийн ачаар консалораа амс ч юм уу за энэ нөхцөл бол гол оруулах маань энэ хоёр те. Эсвэл нөгөө нэг өөр нөхцөл ийм их нөхцөлөд Фабио хин Фабио Вера биш э Витине а тийм Витиний энэ төр орж ирж тэр гол оруулах Фабио рүү зэнтер орж ирэхэд амар тийм гоё боломж үүсгэж байгаа юм аахгүй Тэгэхээр бас яг нэг зөвхөн статистикараа бас харж болохгүй байх гэж бодчих юм За тэгээд юуныууд болвол Парис Жюмениди Мансари Заирэмэри гэж өнөөх нь супер тоглож гарч ирж байна Тэ одоо өнгөрсөн үеэр л Прессенжиль мэн актамес нэгдүгээр өдлөг аанх девшэж гарч ирсэн. А тэгээд хид хидэн тогтолтод оролцсон. Уйрлын сүлийн хагсаас тэгээд одоо болол ингээд гарааны салшгүй тоглогчдын нэ бол болчиход байна шүү дээ. Тэгээд яг индиччээр байх юм бол ай юу том хэрэг дөөл хүлээж байгаа. Олон талттай тэгээд авислаг одо дараагийн евро за европ шимхт олимпид төрөл байхны ойлгомжтой баг еврохс өлөө тий олимпид бол шууд багтаж тоглох байх тий энэ үйлрэлт хэрвээ маш сайн байж чадах юм бол франц шхшээ дуудагдана тий тий дишан бол одоо залуу хөгшин хамаагүй их сайн байгаагийн шууд дууддаг тий тэгэхээр бол а сайн байж чадах юм бол европын аргаан тэмцээнд бол за ер эмерл шхшээг ахныхаа дуудлагаа тон тэмцээндээ шууд оронлцож байх одоо энэ формын теле барыг 10 11 сард ах дуудагдчих юм биш үү хэрвээ одоо сайн байвал Я марко. Тэг юм яг горан дэвшиг мах гэхтээ горан дэвшигэд нөө цогцлолтой дуудагдах маргач байгаа тийм. Яа тэгээд а өнөөдрийн дугарын боё одоо сизон 2-ын 7-р эпизодын эхний хэсэг маань өндөрлж байна. Тэгээд бас ярих тоглолтууд ихтэй, гой анализ их юм их хэсэг болвол байла. Тэгээд өнөөдрийн а товорас их л тавган харж байгаа тетем спорт бар та бид нар хамтран ажиллаж эхэлж байгаа. Тэгээд бас өмнө нь сизон нэгт бололтой урт цагийн сизон өрийн эхний хэсэгт бас дэмжлэг үзүүлж чадсан бол бас баярла гэж хэлмээр өн мэдээч. За тэгээд веб спорт лаунж дээр бол удаан хийсний үстэй одоо бид нแก тэтэм спорт бар төр хийхэр болж байна. Тэтэм спорт бар үйд бол одоо олон төрлийн спортын муур амсгалтай гоё бар байгаа. 10 гаруй төрөөсөө битер тас 12 байснаг уу. 12 дилгц байгаа юм байна. Маш олоолас соох юм багтаамжтай. За дэрэснээс нь бас олон төрлийн спортын тоглолт үзэх боломжтой. Энд PlayStation мэн, даарц, ширээний үлэн бүгэн, пул, бильярд ширээ байна гэдэг ч юм уу тайм. Активти хийх юм ихтэй. Шун 2 цаг хүртэл галтгоон ажилтдаг хоолыг газар бас хоор штэ тэ. Тэ өвчлөлийн газар бол хоор тэр бас гоё давуу тал болж байна. А Титэм Спорт Барийн үдэл бол одоо Холидей эн цочтойуд бодлын 20 дахь удаатаа үүсгэсэн мулти спорт бар баа. Тэгээд хамттай байгаа мэдрэмжийг спортин фанатанд зориул ө Титэм Спорт Бар аа өнөөдрийн дугаарыг ивэнтед идж байна. Тэгээд 2 дугаар хэсгээрээ уулзцаа. Занга Шоко бүнт шоподкастын 2 сезныг 2-р дугаар дугаарыг 2 дугаар хэсэг эхэлж байна. За ингээд Titans Sports Bar дөрвгөө өнөөдрийм бичлэг ихэлж байна. Тэгээд үргэлжлээд явж байна. Тэгээд Titans Sports Bar-ын хамт олондоо баярлалаа. Өнөөдрийн дугаарыг хэддэгчээр ажиллаж байна. За. Өнөөдөр хоёр төрөсөөр зээл гэдэг нэг юм сонор толтой зээлийг товчон бас ярилцгааж гэж утсан да. Тэр тусмаа тоглогчдын талаар тий зээл зээлэр тоглож явах үедээ суперрэйсэн толчдын талаар ярилц гэж утсан. За санаанд орж байгаа тоглоч юу байна? Ямар тоглогч? Зээлэр тоглож исэн суперрэйсэн. Зээлэр амжилттай тоглосон да. Дээлэр тоглож байхдаа л одс өгвэрээсэн. За Амбапэг бол тоотно гэж бол bodogгүй юм. Эхний үед л угаасаа дараачлан жиглэх юм нүцтэй байвсаа учраас тийм. Тэр их тооцохгүй л тээ. Тийм. Аа. Дэмиткос их тоо санаанд орж ирж байх шээ. За Дэмит бол нэг юм бол билтэн болохоор нэг төөх хийдик ярьчих гоё. Тэрнээр гоё хөргөжлөө ярьчих гоё тийм. Сайн мэддэж байгаа бох. Угаасаа мэддэж байгаа бох. За нэг алдартай зүйл бол 2003 оны А Фернандо Монтенсиг Реал Мадрид Монако руу зээлэр яваасан. За энэ бол одоо хамгийн алдартай зээлүүдийн нэг. За Роналдог тэрвэд авсан. За тэгээд Фернандо Монтенсиг яваасан боловч за Фернандо Монтенэс Монако нэг үлрэл тоглолтод 42 тоглолтод оролцоод 22 гоол оруулж 5 гоолын дамжуулалт өгсөн. Супер тоглсон. За тэгээд зөвхөн супер тоглооц огсохгүй аваргын лигийн хүрээнд Монако одоо өөрийнх нь эцэн клуб буюу Реал Мадридтэй шүүгийн нэм таархад мулталсан. Яг метри гэдэг моллинг гол тийгэжсэн байна. Хожинг голийг гэж болцсон. За нэг ийм одоо сонирхолтой аа зээлийн одоо уйлдлыг бол ул өнгөрүүлж байсан. За тэр үедээ бол Монакогийн аа Авруди лигийн үрэнд мэрэгэн моч болж ирсэн 9 голтой Авруди лигт. За ийм одоо хамгийн үйлрэлттэй Data pressure. Data pressure. Тийг яг мэрэгэн моч нь болж ирсэн. Аа тэгэхээр Авруди лиг ихэ. Аа тэгэт хэм болохоор хоёрт нь орчлуулаад. Тийм үү, хоёрт орж ирсэн байна. Тиймээ, тийг санаад. Яа тэгэт мань хүн боллоо одоо би андуурчмаг. Аа, топ скорн Европ л гцсэн мэн. Яг аа энэ дэр андуурч байна. Тийм. Эн дэр бас андуурсан байна гэж магадгүй. За, тэр бол бас гой жишээ байна. За, тэгээд энэ би ер нь харсан ч барах эмгийн амар үр дүндэ жишээр нь энэ гэж би бодсон. Би мэднэ chứ яг үнэн хэрэг. Харин яг юу яхаар яг. Тийм л тэр амар гэдэг нь дараагийнхан шүү. Энэ гой юм байна. Аа. За. Зүгээр зүгээр дараагийнхын сонс. Аа, амар өршлийг тайлсаахгүй. Дараагийнхаа өршлийг тайлгаахгүй. Харин тийм. Тийм. Тэр нь Карлос тайвш. Пикардос тэмцээ United 2 жил зээлэр тавьж гүйжсэн мэт юм. Тэгэх хүмүүс мэддэг байсан байж магадгүй. Би бол ерөөсө бодж байгаа гоххой зээлэр тавьж. Тэгээ West Ham-с зээлэр тавьсан юм билээ 2 жил. Тэгэ жин хийсэн байгаа гэх шиг. Үгүй чиглийг үгүй. Тэгээ ерөөсөө цаас байгаа шиг. Тэр үнгүй. Тий, 2 жил зээлэр тоглолол сэд. Тэр бүр хамгийн гайхалтай зээл биш юм бэлээ. Би бүр би харин тэгээд мэлж мэдчихсэн тань. Гайхалсан байхгүй юу? 6 зам 2 үлрэлт үгэж хэвээ юм тийм West Ham-с жигэлж авахгүй юм уу? Үгүй харин авахгүй би ерөөсөө 2 жил зөөлр төгс юм бэлээ. West Ham тэр хорд юу гайж ийсэн юм бэ? Тэгээд City рүү United та City рүү явах та? United тас явах гэсэн юм уу? Аль бишэр бас харин United-с City рүү явах та бол яваггүй яасан бэхээр เทเวнсийн зээлгийн гэрээ дуусаад West Ham City зарсныг хүсэж юм уу? Тэв. Копи брэник гаха би брэник руу хизээ ч мэдчихэегүй байхгүй би яг мондөг үйсэн уу бас нэг одоо Юнайтедийн тэмцээл супер тухаид ч багыл Юнайтедийн тоглолччиг Сити авсан юм шиг боо юм болоод байна шүү дээ. Гэхдээ тэгсэн ч харин үгүй юм бэ. Би брэ би Юнайтед зээлэр 2 жил тоглоод одоо West Hamс Сити рүүсэн байгаа байхгүй. West Ham руу би юу тэгвэл нэг 30 цаг саяар зарагдсан санагдаад байна. Тэгээ Тэгэхээр би бүр энийг харч хаа энэ шиг зөөл байхгүй хаа гэж бодсон. Хоёр жилийн зөөл байхгүй. Тэр трансфер бүгээр тэр хамгийн супер үйт таавцсан тэгс нэ хоёр Премьер Лиг, нэг Лигийн цам, нэг юу, Community Shield, нэг Аваргууд Лиг, нэг Клуб Лигийн ороо 600 хоёр жил. Ийм зөөл гэж бол одоо байхгүй юм гүтээ. Ийм амар супер зөөл гэж. Тэгээ бид нар одоо Карлос Тьюнс гэхэр Юнайтед ботоддаг өсттэй. Яг өргөл карьер нь бол тээ. Аа го бо боккад авто мэдээж томг юу гэдэг вэ? Ситид олон ч сайн тогшин гэдэг ч юм уу. Гэвтэл тэрий өргөл тэрий амжилттай өргөл бол 2008 оны авргууд илийг тий. 9 оны дээр 18-ийн финал гардаг. Тэрсэж байгаа. Хоёр жил зөөлөс юм байна. Би бүр энийг өнөр үнэхэр олж удаагүй. Би бүр гайхаад энэ ч та ямар амар гайхалтай зөөл өнөө амираа гэж тий. Аа готага сонсож байна тий. Одоо байт ч нэг нэг west team west team-ий төв city city united-д очсон чинь тэгээд телевизч одоо united fan ус янз зэр хийжсэн шүү дээ. Тийм үгүй юм болж байгаа шүү дээ. Тэгсэн чинь west team зөүлэр биш юм биш үү. Яасна мэдэггүй. Зө анхдаг юм бали. За тэг өөрөөр бас нэг мундаг зүйл хэм бол маш богино хугацаанд маш чухал үрэг одоо гүцт гсэн зүйл хэм бол 2003-оос 4 оны үеэрлийн 2 дугаар август боёо 1 дугаар сарт Ингээнтэс Барселонад ирсэн Эдгар Давидсын зөөлөг юм. За яг гоол олруулаагүй 18 давталтанд оролцсон. Бүх тэмцээний өрнөд 22 3 давталтанд оролцсон. За гэхдээ энэ бол маш үр дүнтэй зөөлс. Ягаад гэвэл Райкартын шин Райкарт шинэс Роналдины өрөөд удаагүйсэн. Гэвтээ энэ баг бол ухраа халаагүйсэн тий. Роналдины тоглох юм өрчлөө алдахгүй байсан. Хамгаалтын үүрэг их гүцдэгжсэн. За тэг зүүн жигүүрт бол ялангуй тийм байсан. За тэгээд Эдгар Тавид зэрэд бол одоо төвийн хагшиг бол одоо баталгаажсан тогтоосон тогтолтойг тийм. За тэгээ хоёрдугаар үеэрэлт бол вэ чи энэ үеллийн хоёрдугаар хагст бол Рөнелдиний цорсон бүр ч гэхдээ бүр үнэхээр супер өөрийнхөө потенциалдаа хүрсэн. За тэгээд ер нь бол одоо Эдгар Тавид зыг энэ одоо 2003-4 оны үеэрлийн хоёрдугаар хагст зээлэр авчирагд Орөнелдиний тэр потенциалдаа энэ үеэрэлт хүрхээс нүггүй юу гэдэг дэр хөтлөх хүмүүс эргэлзэж бас ярдгийн байлаа шүү. Тэгэхээр энэ бас бастанадтал тухай их бас том зэйл болж ирсэн юм бэ лээ. Тэгээд оо Райкарт Гонл Нидерланд хүн л оо авчирсан том хүн юмсэн. Чи оо Райкарти яаж тоглохыг хамгийн сайн мэддэг тоглогчтай нэг бол Эдгер Дэвидс шүү дээ. Тэгээд оо Райтер Нидерландын шгшгийн тусалж ологчдоор 98-аас 2000 оны хооронд л ажиллаж байсан. Тэгээд 2000 оны Европ хэргэн тэмцээнийг Нидерланд бэлэг зогөн байг болход. Аа талба дээрээ шаху. Аа Эдөрлаан шигшээ бол маш гоё тоглождаг үзүүлж исэн. Аа тэгээд хаг шиг деталлийн шиг точигддаг штэ. Тэ. Тэгэд бол аа Райкерд Райкер тимбэрдгүн, Райкер тимбэрдүүлсэн багт ол Эдгер Давидс бол байсан. Аа гэхдээ зарим тогтолтод оролцсон, зарим тогтолтод оролцож байгаа. Аа микрон зөө арч аа буур арцсан байна. Нөгөө энэ энэ нэг юм. А тийм байна. За. Тэгээ ял чи те авьяастаа тэгээд хөтлөн мөрч үнэхээр супер тоглоуч болсон тэ. Тэгээд тэр хүнд нөгөө нэг бас мэдээс содн зөөл байгаа штэ. Минь чин гол тоглолтын мөртлөө намхан тийм супер дредлок үзтэй. Тэгээд хааны шил зүгт тэгээд хамгааллын зөв. Глокома гэдэг одоо нүдний кондишнтэй. Тэгээд тийм ууч шил зүдэг. А үнэхээр супер тэ. Тэр хүнд нөгөө нэг Эдир Давидсас болоод Профайлиш Сокер гэдэг тоглоомн дээр хөлбөгч шил зүдэг ийм одоо опшн гардаг байсан тэ. Тэр нь үртэл америк өлдөг гойдог шүү дээ тоглогчтэй тийм гол сонголт нь шил зүйд тийм тэгэл болдог яг хүмүүс түүхэнд анхны тоглогч бол биш өөр өөр байсан гэхдээ давид зөв тэр нь стил хэмэж багцсан тийм тэгэл найкер рекламын дөрүм супер супер одоо харагддаг тийм гол тоглож байсан тийм за өөр бас царим нэг дуудах юм бол за фернандо мориентисийг бол саяарчсан за өөр нэг юм бол энэ алвро рекопагийн нэг зэрэг байналаа за алвро рекопа анх интертэй бол үнэхээр супер ирсэн за ирээд хоёр супер одоо залуу тавлагч өмнөд Америт байлж дебютаа нэг товлонд ээжсэн. За тэр нь бол Луис Назарио Роналдо гэж нэг нөхөр байсан. За тэгээ нөгөөтх нь бол Уругвайс ирсэн Альбар Рокоба гэж хоёр залуу тавлагч. За тэр товлонд бол одоо нийтгээр хожигдж явсан тэр тоглолт ямар баг байла брэньша байлоо да баг нэг тоглолт хожигдж явсан тоглолтод Роналдо биш албро ороко бас өбрэс аа хаалта цогт 35 мээс хаалта цогт оруулж за дараа нь 32-3 мээс цөм зөхөж ингээ 2 гоолыг оруулж интерд хожил авчирж гээсэн за харамсалтай нь бол карьер нь бас яг тийм хэмжээнд яваагүй 2 жил болоод сайн яваагүй учраас гол хоёрдугай үеэрлийнхаа төгсгөлдөр бол юу байсан а Венецэрөө зээлэрээс та өдөрлийн 20 дуурах хэсгээс Венецэр юуласан. За тэр Венецигийн 20 дуурах шууд багчаар бүтэх үйлэрч. За тэгээ 3 дууралтаа Венецэр рүү яваад Венец бол уналт гэсэн ер нь өмнөх үеэрлэлт нь унангаалтсан. За тэгээ ингээ нийлээмүү байсан Венецд очиод Ардын баатар өсө. Одоо хүртэл Венецэд бол очих юм бол одоо домок төлөмбөгч юм байна. Рекоба. Рекобаг дуртай бол бүгд хайртай Рекобо болоод одоо Венецийн домок. За яагаад гэвэл одоо энэ маш хэцүү юм байсан Венецд очиод а УС 19 тоглолтод 11 гол 8 гоолын дамжуулт өгч одоо бүр супер тоглож одоо зүгээр нэг унахгүй биш зүйлтэй бүр дундруу орж ирж ингэж амжилттай болоод урагшилыг дуусгаж яасан. За тэгээд тэр үедээ бол одоо а юу яадаг а рекопа филиппо манеро гэж ото тохой веницэд аханд тоглож байсан да тоглож рекопагийн талаар ярьсан байналаа рекопагийн сул тал юу байсан бэ гэдэг чинь уусаа супер давлагч тийм джинни өстө дэлхийн хэмжээний супер давлагч байсан гэхдээ манены одоо сул гэж хэлж болох тал нь бол одоо бэлтгэлдэр гүйтгч юм уу их гүйтгч юм уу тактикийн дасгал хийхээр тактикийн бэлтгэл хийхээр м ууралдаг бас маш дургуутдаг ундууцдаг тий тэ, тэр их бас хоодохгүй юм бол байсан те тэр нь бол одоо давуу талчин шиг үнлийн супер авиаста суул талчин шиг юм тоологч байсан гэж бол дараа нь ярьсан бэлээ тэгээд рекопыгийн үед бол одоо 378 нас хүртлэе өмнөд Америк зүйлт тоглосон үүнээс өм. өмнө тоологч байсан за бас нэг одоо зөөлэр супер авиас тоглож бид нар зөөл гэдэг юм мартчихсан нэг юм тоологч юу байсан бэ гэвэл тибэ курто Челсигээс Атлетико Мадридад 3 жил. Зиллер тогсөн бидэд 3 жил ихтэй зэйлэг болчих марцсан байсан 11-14 оны хооронд. Тэнцэлтик зэйлээ. Тэг юм аа мэн үу Атлетико джинкертэр юм те бүрийн Атлетикогийн ардын баатар болсон. Реал Мадридын финуу дивсэг модалца зод залтай юм хэвстэ би хэзээ ч Реал Мадрид гэхгүй гээл. Тэгэд явддаг байсан. За тэгэд мэн юм бол одоо Петр Чех угааса супер номер нэг байсан учраас ихэнтэндээ анхчлал нь заагаад дараа нарснаар явсан. Аа. Тэгм их бас болоо яг тухай тоглоагүй. За тэгээ эргэж ирээд бол чесэд маш сайн мэдээж тогсоо. Үнс хаалгач нь олсон. За тэгээ харин өнөөдөр жинхэнэ нөгөө хизээч очихгүй гэж сонгол өрсөлдөж байгаа одоо. Хамгийн мундаг тоглосон штеп нэг болоод явж энэ. Арууд лиг төрүүлсэн. Т. Арууд лиг төрүүлээ. Тэгээ атлетико миний доохтой тэгээ үнхээр сүпэрсэн тий. Тий. Атлетикогийн бүрэлдэхүүн доохтой арууд лигийн финаланд тоглолт нь тоглож ирсэн штеп. Тэгээ РИАл Мадрид удод ол хөжигдөж байсан. Үнхээр сүпэрсэн. Ингээд нэг юм сонирхолтой зүйл яг хами аамир нь бол бид харса яг Тевис лэг төвс лэг төвс юм байна тийм байна тийм ээ энэний хэмжээнд хүрээр яа яста оорхш Тэгээд Тевис Машарано хоёрыг авчирсан төгч гисэн бас ай юу адраматаш тий Тэгээд 2000 5-6 онд 6 онд таваас 6 оны үйлрлийн өмнө а тийм бах тий Тэгээд 8 сарын 31-ндээ багтаж тухай өдөө л оо дхи хөлөн би ирээд ү гэгдэж байсан хоёр Аргентин залууг нэг доор авчирч ирсэн. Тэгээд тэгээд тухай дасгалжуулагч Наалан Пард юу байсан тэгээд Машерано Тевсийг авчираад тэгээд тэр үеэрлийн сүүлийн торогт Манчестер Найтс ревс ٹیم тоглоддук. Тэгээд ревс ٹیم ер нь бол доош унахч гисэн. Тэгээд Тевси хийсэн хожлийн голыг ачаар ревс ٹیم Премьер Лигт яг тухай үеэрэлд улт ултж гисэн санагдчихээн. Тэг тэгээд Тевс Машерано хоёрыг олол ревс ٹیم Хойдинг навчирч авчирч нь гэж баг хийж бодоаг үйсэн баха. Тэр бол амар том сенсац шуугам болжсэн тухайд дэ. Тэг. Одоонийхор бол одоо харьцуулах бол юу гэдэг чинь. Одоо Беллингем, Мемпапэ-ыг барь авчиж байгаа юм шүү. Зи Беллингем, Мемпапэ-ээс илүүтэй. Нас нь одоо ойрлцоо хэрхэн? Ойрлцоо. Оо, Матис тэл Зайер юм аа яах юм бэ? Нэг үе юм шин. Аа. За хин хоёр таар харьцуулах юм да одоо. Тэгээд нэг норж орж орж исэн чи гар авчлаа шүү гэсэн. Тэгэд Карлс Тевис маш ширүүн байж чи 2004 оны Фини Олимпиат болол аялал амжилттай тоглсон. Тэгэд 2006 оны Дэлхийн аргат тэмцээнд болол тоглсон. Энэ нь болол тэгэд аялалынхаа карьерийн амжилт үзүүлэлт нь юу вүлээ тий. Монгол хоёр таалагч байсан юм бол хоёуд авчирч сенсац үүдэж байлаа гэж. Тэд чинь нөгөө тэр энэ тэр нөгөө search party owner owner гэж бас нэг юм холбоотой байсан юм аа. Нөгөө клуб эзэмшигч клуб эс нь өөр гадна зөвхөр компаниуд ингэ тоглолтын хувь нь эзэмшиж эзэмшдэг. Тэгээд тэддэр нь тэр West Ham зарж марсан ч үгүй нэг тийм зэгхгүй юм надад бас болсон байд юм аа тий. Тэрс айгүй адрамата юм болчихсон. Тий адрамата асуудал. За ой зэрэг очч. За за Teamst гэвэл нэрэл тийм бай нада. Teamst бол одоо нэр хамын юм билэ. Тийм бай супер юм байлаа. За тэгэд хүмүүс юм бас мэдгүй байж магадгүй ганц хоёр жижиг одоо юм сонирхолтой зүйлүүд байна л да. Нэг нь Кристоф Дүгэри. За Дүгэри бол Бурдод угсаа одоо юу яасан мундаг байсан. Тэгээд Франц шигдээ ч бас сайн тоглож байсан тийм. Тэгсэн чинь Дүгэри аа юунд 2003 онд Брмингемд ирсэн байна. Вэлирлийн 2 дугаар ахста. За тэгэд Брмингем тухайн үед бол л эхтээ одоо унахчжээс онд онд та гутээ одоо юм хэцүү явжсэн Birmingham-д одоо Christoph Duggery гэж дэлхийн аваргын одоо алтан медальтай мөр төгс Европын аваргын Европын аваргын юм супер тоглож чи тээ ирж вэл бол одоо дөрүн дэх тоглолтод гол оолыг оруулж тэр дундаа одоо маш чухал ажилтуд боё одоо Southampton-ыг хочлоод хоёр гол оруулж тээ ийм чухал ажлуудыг <меш> авснаар бол сүулдэ бүр унах байдгаана 13 руу орж одоо үйлрлийг дуусгасан юм байна. За тэгээд ер нь бол маш оо оо эргүүлээж авсан учраас тухайн үед Стив Брүс тасалж байсан Брмингем. Тэгээд зэélyг бол жингэлсэн. За тэгээд жингэлээд хоёрдох үйлрэл одоо бүхэн үйлрэлтэй бол харин 15-аа товлолт нэг нэг оолыг оруулж одоо машмоо товлоод хорондын ойлголцлоо гэрээг нь цуцалж байсан юм байна. А гэхдээ тэр нэг хагас үйлрэлийг бол одоо үнэхээр хүмүүс мундаг гэсэн ангиж бол а пасайэрдаг за дээрнээс нь самдоригийн одоо тотнемт юрген клинсман изэл mm -hmm. за энэ бол одоо бас л юм супер зэл за тухайн үед бол өвлийн 8-а гара ирсэн За тэр үед болоо угсаа Тотнеммийн домог болцсон л байсан л да. А буцаа ирж байгаа тийм. Одоомийн домог буцаа ирж байгаа. Үлийн 8-ны 97-ос 8 оны үлрэлийн 98 оны 1 сард зээл ирж байгаа. За тэр үед болоо Топ Сперс унах үгтэй бас ингээд тийм маш хэцүү нөхцөл байдлаа байсан. За тэгж жаахад 15 тоглолтонд 9 гоолыг оруулж болоо да. Юу яасан? А Тотнемиг бол одоо юу унах байх вэ? Дунд хэмжээнд аваач одоо юм супер а юусаа тэлэл бол байсан байна. Тэгэд яг хөө мэдээч зөвлийн одоо ингэ гэдэг дүгэрийг гэдэг ч юм уу саний клинсмент гэдэг шиг юм сонирхолтой гоё жишээнүүд байгаа боловч яалтчихгүй л хамаа суперн төрүн дурдсан телевиз юм байна. За маргаангүү. Тийм амар зэт гэж одоо нэр юу баг. За тэгээд daniel storage Болтн ло явсан нэг гой зээл байна л да. За мань хүн бол чөөсөт одоо Авиастатлогч гарч ирсэн боловч ерөөсө тоглох юм юу байгаагүй. Боломжгүй л гарахгүйсэн фенодч зүйл дэ нэг тийм одоо татаг үлээж болсон. За тэгээд Болтн л бол зээлэр явуулсан. За тэгээд Болтн лу яваад мань хүн эхний 12 тоглолтондоо 8 гол ирүүлсэн. За тэр дундаа одоо дебют тоглолтон дээр Vuvur хамтны эсрэг сүүлчийн минутанд хоцлинг гол аруулсан. За тэгээд тухайн цаг үедээ бол одоо аа бас рекорд авдсан юм байна. Юу вэ гэхээр автухан цаг дэвш. Дараа нь сүүлд нь рекорд авдсан юм байна. Тэрний юу гэхээр дөрвөн Премьер Лиг-ийн дөрвөн өөр Премьер Лиг-ийн клубийн төлөө ихний дөрөнг тоглолтонда бүгд энд гол mm -hmm. орсон mm -hmm. 6 mm -hmm. дахь тоглолтч. Боссон юм одоо рекордыг бас эвчих юм байна картеш на хэч дөрөн өөр клубид тоглол гол оруулах нь ч л өөрөө юм шүү дээ. Тэгэхэд ихний дөрөн тоглол гол оруулалттай баг ивдгэдэхгүй бохоо гэсэн. Тиймээс та хэцүү рекорд байна. За тэгвэл мань хүн бол яг Палтон гэсэн байсан Челси буцаага авчисан боловч болоогүй. За тэгэ зүйл нь Ливерпулт очиод бол Юрген Клопп өдөрлөгдөр хүртэл ер нь их сайн тоглосон. Тэр га замс мэдчих. За, сонортой зурж тавчин тавчин дуудаа дуусхийг гэж бодчих. Робик интер миланаас лиз юнайтед зээлэр тавшсан юм. Үнкээр сонортой байв. Ада зээл болж исэн. Энд 6 тоглолт тоглоод үнкээр муу байсан болоог уу. Крисмисийн өмнө лиз рүү зээлсэн. Клиз точоод хулилын 2 дугаар агш 14 тоглолтод 9 гол оруулж удаа үнкээр супер тоглосон. За, тэгээд 3 жилийн гэрээ хөөж лизт жинхлээд ада мэдэж Премьер Лигийн Домок бол болсон. Хүмүүс бас мартсан багт Роббикиг интерт карьерээ залуудаас одоо товлж жасан гэдэг. Бадрах шахсан байж тээ. Тэр тэр чирээс одоо. Тэгсэн болоо одоо бадрах шахсан. Тэгээ Лидсд одоо тэр Премьерлигийн домокч дээр Роббик ин бол тэг. Тэгэхэд энэ удирлын 2 дугаар аж 14 тоглолтод орсон 9 гол олвол маний миний карьери эхлэл тавьсан гэж байна. Босгоор тий. Тэгээд Лидсд маш сайн тоглож байсан. За мэдээж тэгээд Тоддэм Ливерпул гээд ялангуяа Тоддэмд тий. 2000 жилд болоод одоо домгийн хэмжээнд атцсан. Монд тоглож. За Ромелодог ко West Promiseд боллоо одоо хоёр үлэл тоглосон аа. Хоёр үлэл л ээ. Үнөхий супер байсан. Харин 8. 35 тогтлонд оролцсон хоёр үлэл. А за тэгээд нэр хоёу 35 тогтлонд 17 гоолыг оруулж үз одоо аа биш энийг үлэлд юм биш ихний үлэлтэй юм шууд. Ихний үлэлтэй 35 тогтлонд 17 гоол оруулж одоо тухай хувьд одоо Иэн Кларкийн тасалж уулж ийсэн. А Эвертон вообще густан болоод одоо 8 дугаар горинд байх ёстой байсан. Үнэхээр супер болол байсан юм байна. Тэгээд дараа нь бол Челси юу байсан? Одоо болохгүй байсан учраас Эвертонд зарж гээсэн. За тэгээд Эвертонд бол одоо Премьер Лиг-ийн супер товтлогч аа болсон байдаг. Тэр л торыг хийдэг өсөн шүү дээ. Тийм 20 бол хийдэг тийм. Үнэхээр супер байсан. За AC Milan, Chelsea, George Weghzel зээлж гэсэн юм диг. Финик болжтой мэдээг юм Джордж Век Челсид авч железсэн гэж 33 ангит цом ам дүрүүлжсэн баха. Тийм байна. 33 настай Джордж Век юу яасан бэ? Явуулах гад явуулчихдаг бай. Тэрийн доош дуусааг. За тэгэд Эси Мелан юу яасан? 2000 1999-өөс 2000 оны үеэрд бол Челси зээлсэн юм аа. Тэгэ тэр үеэрд бол Джордж бол үнэхээр сайн тоглосон маш их одоо баинг <пэнг> тоглогуч гэсэн одоо силивер орох доо ч юм уу те гараан гараад суух таавал да, маш сайн тоглож байгаас их том тоглолтуудад бол одоо гол оржсон жишээ нь тотнем эсэглэстер эсрэг гэдэг ч юм уу те маш чухал ялангуяа тотнем нэлийг үлдсэн биш те тэгээ тоцлын голуудыг оролж исэн гэдэг юм уу за тэгээд энэ оны лигчс бол Прэмиэр Лиггийн топ агууд гэдэг нь шүү Лигчс тэгээд тэдний тоотн юм болоод одоо устсан гэж байна тийм за тэгээд юу яасан Хастэм Вилаг болоод одоо хожиж холбооны цомд ол Челси дэржилт хөрүүлж исэн за тэр тоглолтонд бол одоо бас мэдээж оролцсон энэ холбооны цомны таглахад оролцсож исэн юм байна за тэгээд энд бас нэг агуу тим том нөлөөтэй гоё одоо юу байна зээл байв. За ясанг бид Дэвид Моерс дасалджоод ихч дасалджолч те Эвертон болов одоо өвлийн 8-ны цонхоор 2005 оны өвлийн 8-ны цонхоор ээд эдэн байрлалаа болов одоо сайжруулахар зорж исэн. За гэхдээ санху бол хааруухан байсан учраас том тоглож явах. Үнтэй тос боломжгүй байсан. За тэгээд тухайн цаг үед бол одоо 2005 оны өвлийн 8-ны цонхоор Реал Соседад ugaс Микел Артита гэж нэг залуу тогложч зээдэр авчижээ. За тэр бол одоо маш том нэмэр босон. За тэр тоглолтond бол маш сайн тоглолт тэр үлэлд Эвертон дөрөвдөөр эрэнд тоглолтыг тосгосон. За тэгэхэд бол Эвертон бол Микел Артета болоод маш мундаг юм тоглож байл. За тэгээ мэдээж Эвертонд үлдсэн. Эвертон гинч мундаг тоглож байсан. Дараа нь мэдээж Арсенал бас очисон. Тэгээд аанх Арсен Венгер бол бас Реал Сосидат догт нөт үзэж исэн гэж ярьж исэн юм байна лээ. А тэгээд Артетак бол их өнөлдөг байсан тэгээс үүднөс 11 онд Арсенал та бас авчихсан. Аа тэгээд нэг Асналийн фэнүүдийн хувьд бол одоо үнөхээр сэтгэлд нь одоо юм хоногсон гой нэг мөч байдаг бол 2012 онд гэхдээ жинкэн ханаас юм гинт тэри анрын Аснал иргэд ирсэн. За яг бол тийм зарим иднэрийн зарим шигн тим супер нөлөө байгаагүй ч гэсэн аа үнөхээр сэтгэлд бол ойр те тотн юм гой зүйэл бол босон 34 настай тэри анрын Нью-Йорк Редбулс багаас бол аа зээлэр ирсэн. За тэгээд тэр үед бол одоо Сандерландийн одоо эсрэг сүүлчийн минутанд гол хийж бас тэр нэг сагтай. Тэр ер нь ерц. За тэр мөчийг бол хүмүүс марттгүй бах гэж бодож тайна. Тэр 12 дугаартай. Тэр 12 дугаартай. Дварт гэхдээ 14 дугаартай сууж байсан. Тэр за нэг зөүлгэр ирээд 3 сар хугацаанд л тоглож байгаа. Тийм нэг Америкын лигэнд 3 сарсаа эхэлчдэг учраас тэр амралтаар нэрж тоглож исэн. Тэгээд тэр Сандерлендэд сүүлийн минутанд орулсан гол. Тэр 12 он 11-ээс 12 оны үеэр л Дарсиналыг Аргудаллигийн ирэх авахт боллоо айгу том нөлөө үзүүлсэн тийч ердөө 1 2 хоногийн зүрүүгээр авар удалийг ирэх авч ирсэн санагдчихээн тав дуурайрн байсан магасаа тэгэхэд ол яг тэр сандрленд дээр сүлийн мөчтөд идэг бол бололлаа маш том нөлөөтэй хэсэг гэсэн гэрнал анри байгааг бол тэр тоглолт нь тэнцсэн тэр тоглолт нь хоёр оно алдах юм бол авар удалийг ирэх байгаа гэсэн гисүүх юм аа тэгээд тэр анри ирээд нэг дуурайр сарын ихэр болсон английн цомын эффект цомын 3 ба 4 дуурайр гэсэн хэрэг туртуу шатны тоглолт нь лидстэй тоглож байгаасан. Тэгээд mm. тоглолт тиг тигэ хэрцээ тагаар үргэлжилж байхад анрын солицогоор орж ирээд яг өөрийнхөө одоо нэг сурсан юмг сураар боож болохгүй гэдгийг шиг талбайн төвөс тухайта Алекс Сонгийн дамжуулалтыг бол талбайн төв рүү гол руугаа дардсаад цаадхын mm. болонд нэг эргүүлээд цогчдагч доторлаа тигж гол хийж гээсэн. Үнгэр классик гол даа. Тэр тухайта Имрат зөнгөөрөлмөр ингээ буцалж ирсэн Андри гол яг хаад. Яа тэр бол ота юу гэдэг. Би бол Андри миний хамгийн хайртай таалагч штэ нэгтэгэд зүр Андри дуртай байхгүй юм чи хамаарлыг өрүүлэнгүй бээнүүдэд тэр гол мөчвэс гэж би боддог. Андри домогот багта эргэж ирээ. Тэгээ тийм чухал бит чухал гол классик гол ороолаа. Цингэлтэгтээ яа. Одоо тасархай мөчвэс. Тэг яачаад нэг Андрийг юусэн тийм сагалтай Арсенал төмсөлтөд харж байгаагүй болохоор амар содондох үед. Тийм. Нэг тийм амар мочерлцэн ирж байгаа юм шиг те. Тийм байна. Тэгэхээр зайн гэдэг хоёрдугаар ихсгийн өндөрлөй гэж боджим ана сонсож байгаа хүмүүс бас зөндөө олон гой жишээнүүд байгаа бага тэгээд бас сэтгэлээ хугаалцар байд бас баян хөндөгддөөд байдаггүй санаралтай сэтэв болохоор сонгосон байгаа а тэгээд таалагдна гэж найдаж гэн тэгээд өнөөдрийн дугаараас эхлээд бид нэтэм спорт спорт зургавалтаа бичлэгээ хийж байгаа тэгээд нэтэм спорт барын хамт олон өнөөдрийн дугаарыг ивэнт төвж байгаа тэгээд хамт олонд баярлалаа үйл ажиллагаанд намж жишээ тэгээд 70 70 14 24 24 өгсөн те Тэг. Тэг. 844 24 24 гэсэн дугаараар холбогдж захиалга авах мэдээлэл авах боломжтой шүү. Тэгээд 3 дугаар хэсэг рүүгээ орцоё. Зангид Шогов энтер шоу подкастын series-ийн 27 дугаар эпизотын сүүлчийн хэсгийг хэлхийд бэлэн болсон байна. Тэгээд өнөөдөр сүүлчийн хэсгээр бас нэг хэн болооны бас нэг мэдээдээ дээд хөөж магдгаа юм тоглолчийн талар сторигийн нэрэ гэж бодсон. За Jude Bellingham бол одоо Real Madrid-д очоод үнэхээр супер байна те гайхалтай. Үлээх дээд чинь ер нь олон жил тэгж тоглох байх гэж бодчих. За тэгээд маныны үед бол яг нь Реал Мадридэд Британт тоглохч очоод тэгж мундаг тоглож исэн тохиол цөөхөн байдаг. Яг Британтч тоглохч ирээд өчнөн цөөхөн тийм. Мэдээж одоо Гарт Бейл мундаг байсан. За гэхдээ мэдээж эргэлзээтэй асуудлуудтай. За Бекэм хэдийгээр суперрод байсан ч гэсэн бас яг карьерын тийм супер хэмжээнд байснаг хэлээл бас зарим нэг хүн бол эргэлзэх байх гэж бодож байна. За тэгээм зарим нэг тоглол макманамч байлгүй те. Стим макманам хамгийн амжилттай Британт тоглохч аа. Гарт Бейлээс өмнөх гэхээр болох байх. Тэгээд яг одоо чинь Майкл Ован байсан гэдэг ч юм уу. Гэхдээ нэг тийм амжилт боллоо үүртэй Жонд Өгөт гэдэг. Тийм. А бас байдаг. За харин Реал Мадрид клубийн төлөө одоо юу яасан? Аа тоглосон хамгийн анхны Британт тоглогчийн талаар бас ярья гэж бодчихсан. За энэ бол Лори Коннингэм гэж тоглогч бол байсан. Замаануун болов одоо юм зүүн жигүүрийн тоглогч зүүн үлэхт өмнө гэртэй байрлал тоглож байсан. Замаануун болов 56 онд төрсэн. Ерөн карьерихаа эд үеиг 70 оны сүүл бол 80 оны эхэн үед өнгөрүүлсэн. Ийм одоо тоглогч байсан. Замаануун болов одоо логонтон төрж өссөн. Latin Orient багаас мөргэшлийн карьероо эхлүүлээд West Bromwichд болов одоо 77-79 оны үеэр л бол тоглож исэн. За тэгээд мань хүн болвол хүүхдүүд тохтой 14 настадаа Арсеналын одоо Schoolboy contract гэж тэр үед байсан юм бэлээ. Одоо сургуулийн ингийн 10 жилийн сургууль сурдаг хүүхдүүдтэй одоо гэрээ хийж одоо бэлтгэл хийдэг. А тэгээд одоо боломж шаарлаг анхын болвол магадгүй актив нордог. За тэр үед нь боллоо одоо 2 жил гэрээт бэлтгэл хийгээд А тогсон боловч 72 удаа мань хүний гэрээг дууслаад явуулсан. За яагаад гэвэл мань хүний одоо тухайн үед Аарсенал бол ийм given go гэдэг тактик хийдэг байсан юм байна. Юусе хурдан хурдан шилждэг. Тэ юусе маш хурдан. А мань нь босоо маш их бөмөхтэй тогтлоо. Тэ 14-с 16 насны орнд хэрч юм яг л нэг юм өөр стил олж авсан учир тэ өөрө маш их бөмөхтэй тогтлоо, хуурдаг, гүйдэг байсан учраас юусе таардаггүй. А тэгээ мань хүнийг явуулсан. За тэгээ 2 жил бол бас жоохон өөр жижиг багуудаар явж байгаа даа 74 онд тухайн үед одоо 2 дугаар лигт төсөн лид нордин team аа багт олол нэгдсэн за тэр үед 18 хурц гсэн байсан за тэгээ лид нординтд бол одоо мэржлийн карьераа эхлүүлээд сайн явжгаад west promet-д ороод очоод жинхэнэ карьер нь одоо цэлсэн бодоолгосон за тэгээ west promet бол тэр үед ron adkins-ын дасгалжуулагч шин удирдлагдор одоо энэ lory а канингэм, сириус, режис, бринден, батсон гэж энэ гурав хамт тоглож исэн гурван хар ихтэй тоглож байсан. За тэр үед бол одоо Европын топ лигт Англид бол нэг багт гурван хар ихтэй тоглож уч үндсэн тоглож байна гэдэг бол байгаагүй тийм үнэхээр өмнө нь сонсож байгаагүй юм. Тэр үйл үйлсэн за энэ гурав бол үнэхээр супер юм байсан юм байна энэ гурав. За тэгээ энэ гурыг бол рот ронайтик гэсэн нэртэй авч үзчихэж энэ гурыг the three degrees гэж хочтолдаг байсан юм. За ягд тэгэж очис юм бэхээр тухайн цаг үед бол Америкт бол the three degrees гэж одоо алдартай юм супер одоо соо гэж хөгжим жанр байдаг швтэ. Тэр жанрын одоо юм суул жанрын супер хамтлаг байсан юм байна. За тэр хамтлагаар бол одоо энэ гурыг хочилж болоод одоо 3 degrees гэж нэрлэж байсан байдаг юм байна. За тэгээ энэ гур бол одоо West Bromwich бол гуруу улирал бол үнэхээр бужигнуусан Lion King-ийн хүвд бол одоо West Bromwich клубид 110 тоглолтонд оролцож 28 гоол гээг оруусан тухайн гур улирал да. А я гоцон болвол аваагүй. Гэхдээ маш сайн тоглосон. За тэгэд энэ гурван уралдааны үр дүнээр болвол одоо Реал Мадрид клуб байна үнэг. West Promachos болвол авчихсан байх юм байна. За энэ бол ингээд Unit түүхэнд Реал Мадрид клубын түүхэнд одоо анхны Британт тоглолтч болж очижсэн байх юм байна. За тэгээд Реал Мадридэд очоод А Реал Мадрид бол одоо юу яаж? А 79 оны 100 очиж байгаа. 79 оны 100 очиод ихний үйл алдаа шууд гарааны тоглоход очсон. Тэмцээний үрэн 41-ийн тоглолтод оролцож 12 гол ирүүлсэн. Үнэхээр супер тогсон. За тэгээд 5 жилийн гэрээ хийчихсэн байсан. Ихний үйл алдаа Ла Лигт түрүүлсэн. А Копа Дель Рей түрүүлсэн. Одоо юу хийсэн те? Тэр ч юдөө юу гэдэг double хийсэн тий. Double хийсэн үнөхөө супер хийсэн. За харамсалтай нь хоёрдох үлраллаа бол эхлүүлээд супер явж байхдаа хүлэн хугаасан. Аа за тэр үртлэе бол 17 тоглолтонд оролцож 7 гол хийчихсэн. Лалиго үрэнд 12 тоглолтонд оролцож 5 гол хийчихсэн. Үнээр супер ингээ явж исэн. За тэг хүлэн хугаасан. За тэг маш хүнд г임тлээсэн. За тэг одоохон ол юу гэдэм эмч эрүүл мэндийн салбарч юм эмчнэр mondog болоод бас зарим нэг г임тлэг бол арай хоода итгэдэг бас тэр үед мэдээж хэцүү цаг байсан. Харамсалтай тий. Үнээр харамсалтай. Тэгээд 79 одоо 80-с 81 оны үйлрэл нэгээд дуусчих. За нэмээд 80-с 81-с 82, 82-с 83 гээд одоо дараагийн хоёр үйлрэл нь ер нь бараг тэр чигээр тоглож чадаагүй, ихтэй тоглоагүй. За дараагийн үйлрэлт нь бол гимплесээ эргэж ирээд гуравхан тоглолтond Ол одоо лалигт оролцож бүх тэмцээний өр 8-р тогтланд оролцсон. Гэтэл ингэ болж өгөөгүй. Яруусо бүдний идэгч чадхгүй яваад байсан. За тэгээд Реал Мадрид энэ төлөө одоо сүүлчийн тог одоо удирлын буюу 82-с 83 онд л бүр нэгч тоглоог. За тэгээд удирлынхаа хоёрдуг тараас Манчестер Юнайтед зээлэр оцсон. За тэр үедээ бол одоо 5-р тогтланд оролцож нэг гол оруулж болоод байгаа яг болж өгөөгүй гэх юм. За ингэдэг нэг 3 4 удирлэл нь бол 3 удирлэл нь байхгүй осны дараа 83 онд бол Реал Мадрид бас юу ясс юм бэ. А хамгийн сүүлийн үйлрэлтээ бол спортын Гихон баг руу зээлэр явасан. За энэ бол бас карьераа буцаахад одоо сэргээсэн. За энэ бол одоо бүх тэмцээний үр дүн 40 тооцолдтод оролцож 7 гол оруулж байгаа бас өөригөө нэлээд баталсан. За энэ дэсээ 8-ын одоо боломжтой болж Францын одоо гайхалтай том түүхэн авраг баг Марсейдт оцсон. За Марсейд нэг үйлрэл тооцолддод 30 тооцолдтод 8 гол оруулж байгаа учраас супер тоглоод. За ингээсээ хааш бол яг мэдээж насанч явсан тэгээд карьер нь хизээч анх Реалд оцсон шүүе. West Brom-т байсан шүүе супер бол байжулттай те үнээр байж чадаг го яг их тэр хүнд хөл хоглон гэвдээ олос одоо тэр өөрийнх нь тэр техник хурд хүчний тоглолтод нь олон нөлөөс харамсалтай за ингээд лестерт тоглосон за сүүл дээр ер нь лестерт тоглож байгаа карьер нь бас яг нэг болж өгөхгүй байжгаад яг юунд очисон райо ваяканод очисон за тэр үед боллоо Арайо байканад эхлээд бол их сайн тоглоод 2-р секундад лалийг биш секундад их сайн тоглоод за ويمблтонд явла, Чарлз Шордройг багт явлаа. За ингээ карьер нь дөнгөж 31 хоёртойд яг тухайн үед л хөксөн гэж тоцогддог байсан. Ер нь болж өн удаа гэдгийг шин 88-с 9 онд буцаад райод очиж байгаа. Эхлээд бол 86-аас 87 онд очиод сайн тоглоод а тэгээд 88-с 9 онд дахиад райод 33 настадаа райод дахиж очиод секундад юусан маш сайн тоглож ирсэн. За ингэж карьер нь ерөөдөө сэргэж ийн удаа тий гэж бол харжсэн нэг тухайн нэгэн цаг үед бол одоо Англид Английн одоо хамгийн супер жигүүрүүдийн нэг байсан 79-с 80 оны хооронд Английн шишөгт 6 удаа тоглож исэн ийм одоо супер тоглолч байсан. За тэр өөр одоо ويمблдон хальт тоглосон гэсэн швтэ. Тэгээ ويمблдонд тоглож байхдаа одоо хагас үлрэл тоглож 8 тоглолтонд 2 8 нөхчлөр 8 тоглолтонд 2 гол оруулсан тэр үедээ ويمблдон клубы хамтаар одоо 88 хонд эпигийн цом толбоны цом багц дөрөс тэр бүрэлдэхүүнд бас байсан тэр үеий одоо тэр бүрэлдэхүүнийг бол одоо үеийн бэлтний тэр бүрэлдэхүүнд the crazy gang гэдэм бай мэ. За энэ бүрэлдэхүүний нэг нь бол мань хүн байсан. Одоо нөгөө нэг хин гэдэг хөр өдөг штэ. Аа оо яг нэрийг ямар жоон сүлэ. Нэг тхөр өдөг штэ нөгөө кинон тоглождаг үнч чим болцсон ч тинсээ тоглож ирсэн чим бигч аа ямар ч юм сүлээ нэг хүнд тэрэтэ гараад идэг чи тэ аймар такл хийдэгсэн дандаа хөөгддэг одоо одоо хийдэг аймар хүн тоглож байсан байхгүй за тэр нөхөр чи сүлд дэж үж чим болцсон англ бөр одоо бөр аживч нэр оод тэгсэн чин тэр нөхтэй хамт тоглож исэн за ямар ч юм сүлээг л одоо мартчихад байна тэр нөхртэй тоглож исэн за ийм байсан за тэгэд юунд баяканууд одоо мундаг карьера ингээд а тогтоож явж байгаад анх мая эконод очихдоо бол ирээдүйн их нэртэйгээ танилцсан. За тэгээд анх мая эконод тогтоолоод их нэртэйгээ талцаад гэрлэл хүүхдэд болцсон байсан. За тэгээд мань хүн бол одоо West Bromwich Club-ийн одоо бүх цагийн хамгийн агуу тоглолчд гэдэг одоо шагналт гаргасан юм. 125 жилийн ойгоор нь 2004-өнд тэр хэд бол мань хүнийг одоо 16-ад оруулж ирсэн. Тэгээд 125 жилийн клубдээ түүхний одоо багийн санал харуулаад болоо 16-ад нь оруулж ирсэн юм байна. Ийм бал байдгийм байх юм. За тэгээд мань хүний одоо тэр а юухс штэ оо да ямар гор блэ хана горчан гой нэртэ а 3 degrees те de. за in 3 degrees юм маш гой хөшөө болоо оо да юунд байдгийн бэ лээ whis from чи оо талбайд энэ горын оо энэ gram epson гэж хүний оо хийсэн энэ горын маш гой юм хөшөө болоо байдгийн бэ лээ энэ горыг дурсан за тэгээд мань хүн болоо оо 33 та дараа яканод их л жирээд бас яхуу дажгүйтер тоглоод ингэ байжгаа оо маш та харамсалтайгаар гэх юм да юу яасан машинтаа одоо Реал Мадрид клубын эсрэг тоглолцоод машинтаа явжгаад бол 100 ниттэй 800 нит одоо үер юу яасан аварт ороод насварчсан дөнгөж 33 настанда бас насурсан юм харамсалтай юм бол болж исэн юм бэлээ тэгээд мань хүний бол дурсамжинд зориулж одоо бас олон олон газар бол хөшөө дурсамжуд бас байдгийн маань одоо жишээ Хүүхэд насныхан одоо энэ Лондон хотын 73 Lancaster Road гэдэг гудамж дээр өссөн гэрнэл юм аа л да хүүхэд байхдаа. Энэ гудамж д хүртэл одоо Мэйнвиний дурсамж зориусан юм гой одоо юм самбар бас байдаг юм байна. За Prespen Road гэж том газар болов одоо Мэйнвиний бас дурсамжийн одоо бас юм хэсэг бол байдаг юм байна. За тэгээд юмээс Bromich юунд бол клуб юурийн д бол бас л одоо энэ тоглолч д дурдсан юм гой бүслэх дуурал нь бас л mm -hmm. mm -hmm. байдаг юм байна. Бэ, Тэгэхээр ah. мань хүн болвол одоо ийм анхны одоо Их Британий хөлбөмбөсөн Европын одоо дээд тухайн цаг үедэл домоктэй mm -hmm. Реал Мадрид клуб руу очиж супер тоглож зүгээр нэг очих биш бүр гарааны тавтдагчын байгаад гол мундаг олон гол оруулж Ла лиг, Копа дель Рей-ийн дүүбл хийхэд бол одоо чухал тоглогчын байж явж исэн. Тэгээд одоо нэг хүнд химтэлэлс өөрийн карьерийг бас одоо унагасан за бас болоог одоо харамсалтай аваард орч 83 онд одоо учил 83 биш а найс сон нэг том бол насурсан ийм тоглолцоч бол байт им бэ шүү. Тэгээд энүүни талаар бас аа томч яриа гэж утсан. Тэгээд сая яга энийг ярьсан нэг шалтаны юу байлаа л да. А зөвхөн одоо анхны Британт тоглолцоч гэлтгүй, Real Madrid-ийн гүлдгүй хаtoDouble тогсон тоглолт эхний 3 билүү тоглолтонд гол орсон байт им бэ лээ. Бас ер нь л их супер байсан ийм тоглолч юм байлээ. Тэгээд аа тэрэсн одоо тэр 3 degrees-ийн нэг хэсэг байхаас гадна английн шөшөөогийн төлөө одоо тоглосон хамгийн анхны ата хараастай тооглогчдын нэг гэж mm -hmm. яВДгийн бэлээ. Тэгэхээр бас mm -hmm. энэ тооглогч бол одоо дурдах хөстөх юм бид нар сайн мэд экгүйчсэн юм супер тооглогч бас байжээ гэдгийг ярьж гэж батсан юм аа. За сөндөрхөлөт бүхэн баярлаа. Баярлалаа. Э тэгээд сая энийг бол яах вэ нөгөө Бэлэнгэм аа са супер болоод тэг анхны Британт тоглоч Британт анхныч байхдаа одоо супер тоглож байгаа Британт тоглоч гээд яригадаг тэлэхээр надад сонирхолтой санагдчихгүй. Тэгээ би яг боо би өөрөө ягаагүй л тест яг анхндаа болохгүй жолоогүй. Тэгээ нөгөө юу нээр айгуу гоё юм нөгөө юу байдаг нөгөө ньюслетер гэдэг штэ. Subscribe чинь гоё мэйлүүд ирдэг. The Guardian-ийн хүлэмжийн хэсэг дээр нь knowledge гэдэг айгуу гоё юм хэсэг байдаг. Тэгээ тэрэн дээр ийм айгуу сонирхолтой ховор статистик мэдээллүүдийг хуваалцдаг. Тэгээ тэрэн дээр одоо энэ Real Madrid-тэй түү одоо тоглосон Британт тогтөгч юм байсан бэ гэж хүмүүс асуусан дээ хариусан хариулт нь энэ үнийх тухай байсан. Аа тэгээд зорж нэмж судлаад бол өнөөдрийн дараарас яри гэж одоо ярьсан юм аа. Тэр за аа реал тоглосон Британт тогтөгч тэгэхээр бас нэг бас олон бичлэг юм байна л да ингэ бодож байгаа. Тэгээ айгууд байна. Цөөхөн тоот хэдэн тогтөгч л юм байна тийм. Одоо яалт ч саний хэдэн хуйлынгийн нэрсэн хэд тэгээд яг уу нэг ганц зөв мидггүй ч юм уу марц хүмүүс байгаалх. Гэхдээ ер нь саний хэд ч илуу олон нэг тэнхлэн тийм утга тааван бэкком бэл макманам тэний хэл тэг яг авалгийн мод тэ харин тээм бай мэ тэ за энэ үрээ шок боринт шок подкастинг а сизон 2-р 7-р эпизод өндрлж байсан цэнгэлд баярла за баярлаа өнөөдөр нөхөд хоорондоо ярьсан ч тухтай хачадгаа санагтай хачадва яшдгаа уучаа яшдгаа оччих яг тийм тухтай хоёр ус хастаа яг ястаа тийм болж байгаа Тэгэхээр за тэгээд өнөөдрийн дугаараас эхлэн дэмжиж ажиллаж байгаа өнөөдрийн дугаар дугаарыг спонсор ажиллаж байгаа Титэм Спортс барын хамт олондоо баярлалаа. За тэгээд бид нэр бол онд уст Титэм Спортс барын хамт олонтой дээр үргэлжлээж хамтран ажиллана. Зураг авалт бичлэгүүд энд явуулна. Тэгээд бас сонирхолтой үйл ажиллагаанууд хамтран ажиллахны хүрээнд бас идэвхжүүлэлтүүд хийнэ. Тэгээд тав ихний бас сонирхолтой юмнууд хөрген гэдэгт итгэлтэй байна. Тэгээд 7 714 24 24 өгсөн дугаараа та бүхэн захиалга өгөх боломжтой юм биш үү? Тэгвэл маш олон дэлгэцтэй олон төрлийн активности хийх боломжтой шүн хоёр цавтаал уух юм одоо хаолаар бүтэн үйлчлэлдэг ийм газар байна. Тэгээд олон төрлийн спорт үзэх боломжтой, залуучуудыг одоо уур амьсгалыг бүрдүүлэх юм зорилготой гоё хаал гардаг давхар ийм газар байна. Тэгээ нэг газар маань бол одоо Holiday энэ зочд бодлын 20 давхрт 19 давхр руу гараад тэгээд нэг давхар шиг даргаардаг юм байхлаа байдаг. Аа ийм газар ууш тэ караокетэй бастын нэр санаул лээ. Аа тий. Тий. Тэгээд ийм газар байгаа шүү. Тэгээд бас Tetum Sports Lounge-тай хамжир хамт олондоо баярлалаа. Тэгээд урт хугацаанд бас хамтран ялчлах гэдэгт их хөлтэй байна. Аа хамтдаа байгаа мэт бидрэмжрг спорт юм ба фанат танд зориул өгсөн үрэтэ ажиллаж байгаа тэм спорт бар маань. За тэгээд өнөөдөр тоглоход оролцсон цигэлдээ баярлаа. Хамгийн сонирхолтой гайгүй сэдв нь юу яаж чад в туугтч юм анализ юм өрт өнөөдөр ярах хамгийн гоём юм юу вэ? Аа өнөөдөр арсенал татна. Тэг ялцчих го том дерби ээлээ. А яг одоо зөв төрнэс ганд аврау делигийн хүрээндх Manchester United баярны тоглолт Мм. Өнгөрсөн жил аа нэг их гоё одоо нэг хайлайт нь бас байлаа гэж бодож байна. Тэгэхээр мэдээж нэг хайдланд ингээд дэр бий болов аа байсан нь аа ойлгомжтой. За тэгээд өнгөрсөн жил их бодсон ч нё ямар их хүл өмгийн тоглолтууд болцсон юм бэ. Супер тоглолт ядж дээд маш их болсон тийм үр. 10 дунд доор дөрөвдөрөнгөө Европа лиг тоглолт сон. Тэгээд European Conference League тоглолт. Тэгээд тагс битэнсэн тавт тагс битэнсэнтэн. Тэгээд өнөөдөр өнөөдөр шинэ зарим нэгтгэхийн шинэ ингээд Европын лигуудын тоглолтуудад ингээд явж байгаа гэж байна. Нэг шинэ цаг нэг бол хөлбөмбөр билгсэн 7 цаг байлаа. Тэгээд одоо хуйлаа яарж амжиж зөндөөогоод Европ лиг, Конфедернс лиг бүр ярсангүй шүү дээ, тийм. Тэрийг ярсангүй юм хэвчтэй чүүдэл мишээ тоглолтууд нөгөө Испани зарим тоглолтын шиг хэдэд буцаа тоглохоор уусан гэдэг ч юм уу. Зарим нь эсрэг үүсэн хэвээр байгаа. Гэхмээ тиймээ зөндөө олон юм болов бас яарж амжицэнгүүл. Тэгээд бүгдийн бас мэдээж багтах боломжгүй байсан баха. Тэгээд өнөөдөр хөвсч бол цаг багх, тийм мэдээж боломж. Гол гол юмнуудаа л бид нар ингэж 7 оноогийнх нь тойн болгох гэж байна. Бүгдийн ярих юм бол бүтгэвгүй шүү дээ. Дэлхийн альч спортын лиг хийхгүй шүү гэсэн. Тийм шүү дээ. Боломжгүй. Тэгэ чи мэдгүй юм ярьж байна шүү дээ. Тийм бол бүгдийн мэддэх боломжгүй юм чам. Тийм. Тэгээд бас тэрийг ойлгож байгаа гэж найдаж байна. Тэгээд 77 оноогоор бидэд тоглолтууд дээр бол зарим зармыг нь ярьж байгаа шүү. Өнгөрсөн 7-р сити яриаг өнгөсөн өнөөдөр бол хойлоо ситиг нилэн дэлгэрэнгүй ярьлаа гэдэг юм уу. Тийм. Тэгээд бас тэрийг ойлгож байгаа гэж найдаж байна. Тэгээд А тапконд бас баярлала. Өнөөдрийн дугаар нэлээд сонирхолтой болсон гэж бас найдаж байна. Тэгээ та бүхэн дэмжлэхийг хүсэхийн болвол А бас банкны 500 556 2978 дон данс орох дониш нэж дэмжих боломжтой байгаа шүү. Тэгээ дониш нь хийж байгаа хийсэн бүх хүмүүстээ баярлала. Шоу борито шоу подкастын сезн 2 7 дахь эпизод байла. Титэм спорт спорт баарын хамт олон баярлала. Тэгээ дараагийн дугаараар уулзлаа. Баяр та. Араамт мэт мжиг спортин фанат тэмс зөрөлөө тедм спорт бар